3 өдрийн хугацаанд зохион байгуулагдахаар өнөөдөр ингээд эхэлж байна. 3-р сарын 29, 30, 31-ний өдрүүдэд бол зохион байгуулагдахаар ингээд төлөвлөгдсөн байна. За, манай байгууллагаас улс төрийн эмхий газрын дарга нэм очир дарга агуу нээлтэд оролцох байсан. Тэгээд яамны шуурхаа хуралд орсон учраас бас амжихааргүй болоод, тэгээд миний хувьд бас яг өмнөх одоо сургалтуу цааш зохион байгуулах гэсэн талаар маш товчхон мэдээллийг өгч гэж бодож байна. За, өмнө бид одоо шинжлэх ухааны технологи сургуулийн нээлттэй боловсруулалтын төвтэй хамтраад одоо 5 багц энэ 25 модуль сургалтад зохион байгуулсан. Үүнд л бол нийт төрийн болон төрийн бус хүчний 80 гаруй ихтэй сургуулийн 1461 багш одоо бүртгүүлд хамрагдсанаас 1102 багш бие одоо нийт бүртгэлд хамрагдсан багш нарын 75.4% нь бол сургалтад хамрагдсан. Тэгэхээр үндсэндээ энэ 5 багц 25 модуль сургалтад одоо 1100 гаруй багш нар бол хамрагдаж цааш точ төвөнд дэлгэрүүлэх сургалтуудыг бол сургуулиуд дээр нэлээд олон сургуулиуд хийсэн байгаа. За, яг өнөөдрийн одоо боловсролын хөтөлбөрийг тасралтгүй сайжруулах нь гээд энэ 5 модуль сургалтад бол төрийн болон төрийн бус өмчийн 43 ихтэй сургуулийн 200 гаруй багш бүртгүүлсэн. За, үүнээс бол одоо энэ 2-3 өдрийн сургалтад бол багш нар маань хамрагдана. Сургалтууд яг амжилттай 9-4 хамрагдсан багш нартаа бол бид нар боловсролын эмхий газар шинжлэх ухааны технологи сургуулийн хамтарсан одоо багшчиг бол бас гардуулж байгаа. Тэгэхээр багш нар маань энэ удаагийн сургалтад нэлээд мэдвэртэй оролцоно хайж бодож байна. За, боловсролын ерөнхий газрын бүтэц зохион байгуулалтын ажлууд бол хийгдэд явж байгаа. За, энэ хүрээнд бол хуучин одоо дээд боловсролын багшийн хөгжлийн алба гэж 2020 онд байгуулагдаад үйл ажиллагаа явуулсан бол одоо энэ шинэ бүтцэд бол дээд боловсролын багшийн хөгжлийн алба гэсэн тийм тустай бол алба байхгүй. Яг дээд боловсролын багшийн хөгжлийг хариуцсан тодорхой мэрэгчлэтнүүд бол байхаар иймэрхүү төлөвтэй байгаа. Гэхдээ бидний хувьд бол бас яг энэ агентлагынхаа хүрээнд цаашдаа ихтэй зүйлийн багшийн хөгжлийн дэмжлэг үзүүлэх ажлууд л үргэлжлээд явна гэж харж байгаа. Тэгэхээр цаашдаа бид 2021-22 онд одоо зохион байгуулахаар төлөвлөсөн сургалтууд, за, мөн төрийн болон төрийн бус өмчийн 10 ихтэй сургалтад хамтран хийж байгаа хилцүүлгүүдээ бол ямар ч сан 21-22 оны одоо хичээлийн жилдээ багтаад төлөвлөсөн ажлуудаа бүгдийг одоо хийж гүйцэтгэнэ, хойрын дагуу хийж гүйцэтгэнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байна. За, энэ өнөөдөр маргааш нөгөөдөр гэдэг энэ 3 өдөр зохион байгуулагдах боловсролын хөтөлбөрийг тасралтгүй сайжруулах нэгэн сургалт маань бол та бүхэн бас өмнө сургалтанд хамрагдж исэн багш нар бол мэдж байгаа. EdX-ийн гээд платформ дээр одоо сургалтын одоо вебинар бичлэг бус тоглох мэдээлэлүүд бол байсан. Тэгэхээр энэ сургалтын мэдээллүүдийг бол 4-р сарын одоо 30-ны өдөр хүртэл нээлттэй байршуулна. Тэгэхээр та бүхэн энэ дээр холбогдох одоо сургалтынхаа дараа бусад одоо нэмэлт одоо хэрэглэгдэх мэдээллүүдэд тэндээс авах ашиглах ийм бүрэн боломжтой байгаа гэдгийг хэлье. За, мөн 4-р сарын 5-ны өдөр буюу одоо ирэх 2-р өдөр сургалтанд одоо итгэдэг хамрагдсан бүрэн оролцсон багш нартаа бол батламж олгоно. Тэгэхээр батламж олох линкийг бол та бүхний одоо яг өөрийн одоо имейл хаяг руу илгээ. Тэгэхээр тэр имейл хаягаар бүртгүүлж имейл хаягийнхаа дагуу имейл хаяг дээр ирсэн одоо линкээрээ ороод судалгааг хамруулдаг тухтнаа боломжтой байгаа. Ер нь бол энэ өнгөрсөн хугацаанд зохион байгуулагдсан сургалтуудын хувьд багшнаас гарч байгаа санал, сургалтын дараах одоо сэтгэл ханамжийн судалгаа энтээс үзэхэд бол сургалтыг бол цаашд одоо ингээд ийм ихтэй сургуулийн багшийн хөгжил дэмжлэг үзүүлэх эрт хэрэгцээнд нийцсэн, заавс олон улсын чиг хандлагт нийцсэн ийм шатлсан сургалтууд л одоо хэрэгцээтэй байна гэсэн ийм одоо судалгааны үр дүн бол гарч байгаа. Тэгэхээр цаашдаа бид бол бас одоо боломж болцоогоор энэ агентлагынхаа хүрээнд холбогдох одоо мэрэгчлэлтэн хүмүүс ажиллах юм бол одоо бас ингэ сургалтуудаа үргэлжлүүлээд зохион байгуулах ажлыг бол хийнэ гэдгийг бол та бүхэндээ илэрхийлье. За, мөн одоо бидэнтэй хамтарч сургалт зохион байгуулах бусад одоо багшийн хөгжлийг дэмжсэн олон талт үйл ажиллагаа зохион байгуулах юм санал санаачлаг байх юм бол бид хамтраад одоо нийт үндэсний хэмжээнд байгаа төрийн болон төрийн бүс өмчтэй сургуулиудтай хамтраад үйл ажиллагаа зохион байгуулахад үргэлж нээлттэй байх болно гэдгийг илэрхийлье. Ингээд өнөөдрийн сургалтыг одоо өдөртөн чиглүүлж явах шинжлэх ухааны технологийн сургуулийн нээлттэй боловсролын төвийн одоо профессор багш нартай болон одоо өнөөдрийн сургалтанд оролцож байгаа нийт багш нартай бас амжилт хүсье. За, мөн одоо бас энэ 5 удаагийн сургалт, ингээд 6 удаагийн сургалтыг одоо бидэнтэй хамтран ажиллаад маш олон багш нарт 1000 гаруй багш нартын сургалтыг хүргэсэн шинжлэх ухааны технологийн сургуулийн нээлттэй боловсролын одоо төвийн багш нартаа бол одоо тусгайлан бас та бүндээ талархал илэрхийлье. Бид одоо бас цаашдаа ихтэй сургуулийн багш хөгжлийн дэмжлэг үзүүлэх зэглэлээр илүү олон ажлууд шинэ одоо энэ MOOC сургалтуудыг бол хамтран зохион байгуулнаа гэдэгт бол одоо бас бүрэн итгэлтэй байгаа. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. Баярлалаа. За, баярлалаа тав хоёр дараа. За, бид нар ингээд энэ хүү одоо ээлжид
боловсролын хөтөлбөрийг тасралтгүй сайжруулах гэдэг энэ цахим мөнгө хэлбэрийн сургалтаараа энэ одоо 3 өдрийн сургалтаараа за дээд боловсролын сургалтын байгууллагын засаглал мандалал за стратеги төлөвлөлт менежментийн чиглэлээр сургалтын чанарын менежмент аж үйлдвэрийн оролцоо буюу бидний одоо гэрэл зэнснэр судалгааны нууцын чиглэлээр за мөн оюутны сургалт үйлчилгээний чиглэлээр яг яаж одоо чанарын хяналтуудыг тавьдсан болоо тэр талаар бид нар өөрсдийнхөө мэдлэг ойлголтоо дээшлүүлэх за мөн туршлагаа хуваалцах зорилгоор өнөөдрийн маань сургалтын үйл ажиллагаа явуутах гэж байна. Өнөөдрөөс эхэлж байгаа сургалтын үйл ажиллагаа маань за тэгэхээр та бүхнийг энэ хөө сургалтанд одоо тавтаа оролцохыг хүсье. Ингээ та бүхэндээ бас амжилт хүсье. За ингээд эхний одоо ихтгэлийг за миний бие бүхий шинжилгээний технологийн их сургуулийн нийтлэг боловсролын төвийн багш Ариун Балар би одоо эхлүүлнэ. За тэгэхээр та бүхэндээ шээрээ эхлээд харуулъя. За надад та нар мань хэлээрээ харагдаж байна уу? Харагдаж байна. Аа би томруулчихъя те. Энэ мань яг сүүлээс эхлчихэ. Тэгэхээр боловсролын хөтөлбөрийг тасралтгүй сайжруулах нь өөрөөр хэлбэл дан ганц хөтөлбөр дээр бидний өнөөдрийн хөтөлбөр дээр биштэй бидний өнөөдрөөс эхэлж байгаа сургалт маань ер нь дээд боловсролын байгууллагын хувьд чанарын баталгаажуулалтын тогтолцоо гэж юу юм. А тэрэнд манай багш нар маань хэрхэн зохицож ажиллаж тийм ээ хөтөлбөрөө магадлан итгэмжлүүлээд түүнийг чанарын баталгаажуулалт тооцож байгаа вэ гэдэг талаар товч танилцуулгыг хүргэх гэж байгаа. За энэ ихний илтгэлийн үед гэх юм бол бид нэр Монгол улсын боловсрол шинжилгээ ухааны яам Сингапурын Temasek-сан за Сингапурын политехниктэй хамтраад 2 жилийн өмнө одоо эхлүүлсэн 2020 онд эхлүүлсэн юм байна. За энэ хөтөлбөр маань нийтдээ 3 жил үргэлжлэх юм том хөтөлбөрийн талаарх одоо товч танилцуулгыг та бүхэнд агуулгын хувьд хүргэх гэж байна. За тэгэхээр боловсрол шинжилгээ ухааны яамны зүгээс тийм ээ сургалтын чанарыг сайжруулахад ихтэй сургуулиудын чанарын баталгаажуулалтын тогтолцоог хөгжүүлэх, хэвшүүлэх шаардлагатай гэдгийг бол онцгой үзэж байгаа. За дээд боловсролын чанарын баталгаажуулалтын дэлхийн даяар 21-р зуунд чанартай боловсролыг эрхэмлэх асуудлын гол одоо сэдвүүн болж байгаа тийм ээ. Тэгэхээр дээд боловсролын байгууллага сургалтын чанар байгууллагын амжилтыг онцлон анхаарч бэхжүүлэх шаардлагатай гэдэг бол хин хүнгүү одоо хүлээн зөвшөөрөх болсон тийм ээ. За тэгвэл энэ хөтөлбөрийг бид нэр 2020 оноос эхлүүлсэн гэж сайн хэлсэн Сингапуртай хамтраад яваа. Тэгэхээр Сингапур манд дэлхийд босрлын чиглэлээр нэлийн одоо дээг үртэж агсдаг юм одоо юу байгаа тийм ээ гол суугаа. За тэгэхээр дээд босрлын чанарыг баталгаажуулах арга зарчим онцлог шилдэг одоо туршлагууд юу байна вэ? За мөн Монголын дээд боловсролын орчинд тохирох чанарын баталгаажуулалтын хүрээ, арга, за тодорхойлох, загварчлах, тогтоох, боловсруулахад одоо оролцдог арга зүй, түүнтэй холбоотой гарын авлага хэрхэн боловсруулах вэ гэдэг одоо бидэрт зааж ингэж зөвлөж байгаа. За мөн ихтэй сургуулийн удирдлагууд, багш нар зориулаад чанарын баталгаажуулалтын сургалтыг бол шатаараатай ингэж зохион байгуулад, за эцэст нь болохоор энийг Монгол улсад үлдэх юм нь нэгдүгээр гарын авлага, хоёр дахь юм бол энэ мэдлэгээ харилцан одоо бие биендээ түгээх мастер багш нарыг бэлтгэх юм том хөтөлбөр бол хэрэгжиж байгаа. За тэгэхээр энэ талаар би та хэдтэй товчхон үргэхэд за ер нь бол 2030 он гэхэд дэлхийн дээд боловсролын эрэлт 332 саяд хүрнэ гэж тооцоолж байна. Өөрөөр хэлбэл 2015 онд энэ тоо болохоор 120 саяд хүрчээсэн бол 2030 он гэхэд энэ маань 176% өсөх нь. Энэ өсөлттөө зэрэгцээд шилдэг боловсрол руу хөтлөн чиглүүлэх түүний чанарыг нь батлан тогтоох, чанарын баталгаажуулалтын ач холбогдол бол улам өсөж байна тийм ээ. Бид нар чанар гэж яриад байдаг бол тэрнийг хэрхэн хэмжих юм? А чанарын баталгаажуулалт гэдэг нь юу вэ гэдэг хооронд нарийн одоо нэг ялгаж салгаж ойлголт одоо төдийлөн дутмаг тийм ээ төдийлөн байдггүй. За тэгвэл энэ яг арга зүй хувь бидний авж байгаа энэ сургалт одоо хөтөлбөр маань болохоор бидэрт чанарын баталгаажуулалт гэдэг нь юу энэний зорилго юу вэ гэдгийг бол нарийн зааж өгч байгаа. За тэгэхээр чанарын баталгаажуулалтын зорилго бол шилдэг дээд боловсрол руу хөтлөн чиглүүлэхэд бол оршдог байх нь байна. За шилдэг гэдэг бол тэ нарийн тодлын хэлснээр бол ерөөсөө үйлдэл биш. Энэ нь бол хөвшил гэдэг юм. Тэгэхээр тухайн байгууллага ямарваа нэгэн үйл ажиллагаагаа чанартай байлгнаа, чанар гэдэг маань энийг хэлж байгаа жилээс жилд бид нар энэ чанараа одоо хөгжүүл сайжруулж байгаа гэдгийг батлан харуулах зүйл бол одоо байгууллагын хувьд, судалгаа сургалтын хувьд, үйлчлэгээний хувьд энэ бүх зүйлийг үйл ажиллагаагаа бид нар ингээ байнгын хөвшил болгоод нэг жилийнхаа үр дүн дараа жил нь улам сайжруулах гэх мэтэр тийм ээ. Тухайн байгууллагын хувьд бол соёл болгож болж төлөвшөх. А дараа дараагийн удаа бол байгууллагын одоо үндсэн нүүр царай болох өшөө цаашд гэх юм бол тийм ээ. Тухайн байгуулгын одоо амбиц гэж нэрлэдэг тийм ээ байгуулгын маань нэр төрийн одоо баталгаа болно. Тэгэхээр чанарын баталгаажуулалт гэдэг маань юу вэ гэдэг дээр бас бид төдийлөн
одоо нарийн судалгаануудыг хийгээд ингээд харах юм бол тийм ээ. Дээд боловсролын чанарын баталгаажуулт дотор бол боловсролын чанарыг нэмэгдүүлэх, хангах, хадгалахтай холбоотой байгуулгын бодлого, арга хэмжээ, төлөвлөгөөд үйл явц, үйл ажиллагаа бүгд багтаад байна. За энийг бид нар мэдээд байгаа тийм ээ. За энэ дээр бид нар нэмээд байгуулгын эрхэм зорилго, алсын хараа зорилтуудыг нь дэмжих, хэрэгжүүлэх чиглэлсэн ямар систем тогтолцоо үйл явц хэрэгцээтэй. Энэ бүхэн маань нийлээд яг манай бай одоо сургалтын байгууллагын хувьд хэм бол үйл ажиллагааны төлөвлөгөө, дотоод хяналт, гүйцэтгэлийн менежмент, ажилтнуудын мэрэгжлийн хөгжил, за хүний нөөцийн, санхүүгийн болон бусад нөөцийн үр дүнтэй хэрэглэгээд энэ бүх зүйлтэй манд холбоотой. За энэ бүх зүйлийг маань болохоор тийм ээ байгуулгын манлайлал менежментийн бүх зүйлийн хүрээнд чанарын баталгаажуулалтаа тодорхойлоо. Тодорхой шалгуур үзүүлэлтүүдийг гаргаад тэрнийхээ дагуу үнэлж дүгнэж жилээс жил сайжруулж ивэл энэ маань болохоор чанарын баталгаажуулалтын иж бүрэн тогтолцоо хэрэгжиж байна гэж үзэхэд үргэж байна. За тэгвэл чанарын баталгаажуулалт гэдэг нь их сургуулийн үйл ажиллагаатай холбоотой бүх зүйл гэж хэлээд байна тийм ээ. Тэгэхээр за эхний одоо нөгөө төгөлдөршил гэж үздэж байгаа. Эмний хувьд гэх юм бол байгуулга маань өөрөө засаглал, манлайллын тодорхой бодлого, үйл ажиллагаа явуулах юм чиглэлтэй байна. Тэрийг хэрхэн хэрэгжүүлэх вэ? Менежмент стратегийн төлөвлөлттэй байгаа тийм ээ. Хоёр дахь гол хэсэг. За гурав нь болохоор бид нэгэн сургалтын байгуулга учраас сургалтынхаа хөтөлбөрийн, сургалтын үйл ажиллагааныхаа чанарыг хэмжих шаардлагатай болдог. За дөрөвд нь мэдээж судалгаа хийгддэг тийм ээ. Аж үйлдвэрийн оролцоо, за бидний нөгөө төсөвчөө бэлтгээд гаргаж өгдөг бизнесийн орчин байгууллагуудын хувьд бид нар ямар одоо чанарыг баримтлах ёстой. За тэндээс юуг одоо бидрээс эргээд одоо хүсэж гинүү тэрэн зориулсан үйл ажиллагааг бид нар чи явуулаад тэр чанараа жилээс жил баталгаажуулах ёстой. За тэгвэл тав дахь нь болохоор бидний оюутан, оюутны сургалтын орчин одоо сургалтын холбоотой бүхэл орчны хувьд гэх юм бол ямар дотоод хадаа үйлчлэлийг үзүүлэх хэрэгтэй гэдэгтэй холбоотой үйлчлэлийн хэсэг орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл дээд боловсролын чанарын баталгаажуулалтын хамрах хүрээний хувьд гэх юм бол тийм ээ. Үндсэн чиглэл нь болохоор ийм таван хүрээг хамрах нь юм л да. Ерөөсөө үйл ажиллагаа явуулж байгаа бүхэл хүрээг хамрна. Зөвхөн нөгөө нэг юуны хөтөлбөрийн хувьд биш тийм ээ. Энэ дотор гоо засаглал, манлайлал, менежмент, стратеги төлөвлөлт, за сургалтын чанар, аж үйлдвэрийн оролцоо, за тэгээд эцэст нь бол нөгөө гадаад дотоод үйлчлэгээ гэдэг ийм таван үндсэн хэсгийг бол хамрах нь байна. За энэ чиглэлээр манай багш нар бас дараагийн одоо сэдвүүдээр та бүхэнд дараагийн лекцүүдээр бол ярина. За тэгэхээр засаглал манлайлалын хувьд гэх юм бол бидний гол мэддэгчлэн тийм ээ эрхэм зорилго алсын хараагаа тухайн байгууллага болгонд байгаа. Тэрийг их эрхэн хэрэгжүүлэх үү, тэр гүйцэтгэлийнхаа зорилго зорилтуудыг хэрэгжүүлэх урам зориг байгуулгын хувьд тийм ээ хэрхэн ажилтнуудтай өгөх вэ гэдэгтэй холбоотой юм чиглэл байгаа. За энд мөн үр дүндээ зохион байгуулалтын менежмент хэрэгтэй. За мөн үндсэн оролцогч талуудын өмнө хүлээж байгаа хариуцлага бүхий сайн засаглал бол энэ багтж байгаа маа. За хоёр дахь хэсэг нь болохоор менежмент буюу стратегийн төлөвлөлтийн хэсэг байгаа. За менежмент стратегийн төлөвлөлт гэдэг нь бид нар чинь байгууллагын эрхэм зорилго алсын хараагаа тийм ээ хэрхэн хэрэгжүүлэх үү, ямар стратеги төлөвлөгөөний дагуу явуулах вэ гэдэг гол одоо бүтцээ гаргаж зохион байгуулалтаа төлөвлөлтийн хэсэг байгаа тийм ээ. За энэтэй холбоотой нөөцөө хэрхэн өдөрдөг үү, санхүүгээ хэрхэн зохицуулах үү, за хүний нөөцийг хэрхэн хуваарлах вэ гэдэг нь энэ бүх үйл ажиллагааг энд төлөвлөн за үйл ажиллагаа явагдсан эцэст нь одоо нөгөө гаралтын хэмжнэ гэдэг хэсэг энд орж ирхэн. За гурав дахь нь болохоор сургалтын чанарын менежмент. Энэ чиглэлээр бид нар магадланд маш их хөтөлбөр магадлалтай учраас нэлээд сайн болж байгаа болов. За сургалтын хөтөлбөрийн маань чанар, үнц нь уялдаатай холбоотой тийм ээ. Одоо энэтэй холбоотой энэ хэсэг маань болохоор өөрөөр хэлбэл энэ сургалтын чанарын менежментийн хэсэг болоод байгаа. Энд болохоор тийм ээ хэрхэн чанартай нөгөө багшлах уу, суралцах уу, буюу сургалтын үйл ажиллагаа зохион байгуулах уу, сургалтын чанарын менежментийг хэрэгжүүлэх өөрчлөгдөж байгаа нөгөө аж үйлдвэр 4.0 тийм ээ үйлдвэржилтийн энэ орчин нөхцөлд оюутны хэрэгцээ, за мөн одоо нийгмийн эрэлт хүлээлтийн нийцгүүц хөтөлбөрөө хэрхэн одоо сайжруулах уу, тэндээ өгч байгаа үнэлгээтэй холбоотой байсан. За дөрөвдөг нь болохоор аж үйлдвэрийн оролцоо буюу бидний хэл зэнснээр болохоор судалгаа, инновацийн чиглэл байгаа тийм ээ. Аж үйлдвэртэйгээ хэрхэн холбоо харилцаагаа сайжруулах уу, байгууллага болон мөн одоо сургалтын байгууллагын хувьд ч гэсэн багш ажилтнуудын төвшөнд тийм ээ судалгаа хөгжүүлтэйгээ хэрхэн бодит орчинтой уялдуулах уу, дээд боловсролын байгууллагын хувьд гэх юм бол өөрийн зүгээс гаргаж байгаа тэр их нөө хүчин чармаалтаа тийм ээ үйлдвэрлэлтэй хэрхэн холбох вэ гэдэгтэй холбоотой юм. Энэ хэсэг байгаа. За тав дахь хэсэг маань болохоор дотоод хоёр үндсэн хэсгээс тогтж байгаа. Байгуулгын хувьд гэх юм бол оюуны, соёлын, нийгмийн орчны бүтээх тийм ээ хадгалах нь дотоод үйлчлэгээ.
За юу гадаад үйлчлэгийн хувьд хэм бол за орон нутгийн тухайн одоо нутаг дэвсгэрийн тийм ээ олон нийт ажил болгогч үйлдвэр аж ахуйн байгууллага бүс нутаг үндэсний хэмжээний ч гэдэг юм уу өөрөөр хэлбэл дээд боловсролын байгууллагын байр суурийг бэхжүүлэхэд одоо тусалж дэмждэг хамтран ажилладаг юм гадаад үйлчлэгийг хэрхэн зохион байгуулах вэ гэдэг энэ үндсэн таван чиглэлээр бид нар дээд боловсролын чанарын баталгаажуулалтыг явуулах хэрэгтэй болдгоо. За тэр энэ чанарын баталгаажуулалтын үндсэн үйл явц нэг багш маань мик нэгтсэн байна хараад үү. За сонсч ивэл микрофоноос алах уу? За тэгэхээр дээд боловсролын чанарын баталгаажуулалтын үйл явц үндсэн зарчмын хувьд гэх юм бол энд бид нар нэг дөрвөн одоо гол үйл явцыг авч үздэг. Эхнийх нь болохоор нэг зорилготой үйл явц гэдэг талаас нь бол авч үзнэ. За зорилготой үйл явц гэдэгт бидэрт юуг оруулж одоо голлон үзэх ёстой вэ гэдэг. Тэгэхээр чанарын баталгаажуулалт маань бол тодорхой зорилгын хүрээнд хэрэгжиж байгаа тийм ээ. Тухайн байгууллага өөртөө ямар зорилго тавьж байгаа тэрнийхээ хүрээнд хэрэгжинэ. Тэгвэл энэхүү зорилго маань нэгдүгээр хамтын байх хэрэгтэй. Хоёрт гүйцэтгэл болон чанарын зорилтуудаа хэрэгжүүлэхийн тулд бүгдээрэнд нь ажилтнуудад нэг хүсэл урам зориг өгч ийж энэ үйл ажиллагаа маань явагдана. Тэгэхээр зорилготой үйл явц гэдэгт орхон. За хоёрдугаар нь болохоор харилцан уялдаатай үйл явц. Өөрөөр хэлбэл тухайн байгууллагад ажилладаг ажилтнаас ахуулаад тийм ээ ажилчин, ажилтан, за удирдах ажилтан, багш хүшээ хэн бидний байгууллагын бүхэл гишүүдтэй холбоотой бүгд хамарч байж энэ байгууллагынхаа чанарыг бол баталгаажуулж одоо өндөр дүргэнө гэсэн. Тэгэхээр бүх гишүүдийн оролцож байгаа энэ хувь нэмэр тийм ээ тогтвортой тийм эерэг гүйцэтгэлтэй байх хэрэгтэй. Үүний тулд болохоор хүн болгон өөрт ногцсон үүргээ хариуцлагатай хийнэ. Энэ талаас нь арах юм бол энэ маань харилцан уялдаатай үйл явц аа гэж харагдах юм. За гуравтхан энэ маань өөрөөр хэлбэл системтэй үйл явц гэж харах нь байна. За тэгэхээр системтэй үйл явц буюу тухайн байгууллага энийг бүхэл нөгөө байгууллагынхаа бүхэл үйл ажиллагаанд оруулаад тогтвортой, тогтолцооныхоо хувьд тийм ээ бүх одоо нөгөө үйл явцад оруулж ийц системтэй үйл явц маань хэрэгжинэ. Ингэж ийж бид нэр чанарын баталгаажуулалт гэдэг зүйлийг ярьна. За мөн бид нар чанарын бодлого, за байгууллагын хувьд бид нар үндсэн үйл ажиллагааныхаа зорилгод хүрч ийн үгүй юу гэдэг хэмжих тийм ээ гадаа дотоодод өөрөө нүүр царайгаа харуулах ийм одоо үйл явц учраас энэ маань системтэй үйл явцад багтж байна. За хамгийн сүүлийн дөрөв дэх хэсэгт нь болохоор яг үйл явцын хувьд шилэн үйл явц байх хэрэгтэй тийм ээ. Ямар үйл ажиллагаа, ямар бодлогыг, ямар арга зүгээр хэрэгжүүлээд тэр нь одоо юугаар хэмжигдэх юм. Хэмжигдснээ бид нар сайн муугийн ялгаж байгаад тийм ээ хэрхэн сайжруулах уу гэдэг нь ил тод бүх ажилтнуудын хувьд нээлттэй бүгд тэрэнд оролцдог байх юм бол энэ үйл ажиллагааг бид нар шилэн үйл явцаа гэж үзэж болох юм. За тэгвэл чанарын баталгаажуулалт маань өөрөө бас бодлогын хэрэгсэл болно. Бодлогын хэрэгсэл тийм үү? Тухайн байгууллага өөрийнхөө зорилго зорилтыг тодорхойлоод тэрэнд хүрэхийн тулд тодорхой ингээд бодлого, за стратеги төлөвлөгөө одоо нэг юунууд хэрэгжүүлдэг тийм ээ. Нэрэжсэн төлөвлөгөөнүүдээр бид нар нэг үйл ажиллагаа хэрэгжүүлдэг. Тэгвэл тэр үйл ажиллагааг хэрэгжүүлэх энэ үйл явцад маань чанарын баталгаажуулалт нэг талаас ингээд хөшүүрэг бодлогын хэрэгсэл болж өгч байгаа юм аа. Нийтийн хариуцлагыг бэхжүүлэх юм байна. Эдийн засаг бол нийгмийн тийм ээ хурдтай энэ өөрчлөлтөнд яаж нөгөө хурдан одоо хөрөх үү? Эмтлийн одоо гол хэрэгсэл болох нь байна. Бүтээмж, үр дүнтэй менежментийг нэмэгдүүлэхэд бид нар туслах нь байна. За мөн дөрөвт нь гол оролцогч талуудын сонирхлыг бол хамгаалах, тэдний сонирхлыг үйл ажиллагаанд мөн чиглүүлж оруулах тийм ээ. А өшөө дээрс нь хяналт тавих энэ одоо гол бодлогын хэрэгсэл болдог. Тавт нь болохоор эерэг юм чанартай боловсруулалт дээр одоо үнэн одоо сайжруулж нэмэгдүүлэхэд бид нар одоо тусалдаг зүйлээ гэж үзэж болох. За дараагийн хэсэг маань болохоор чанарын баталгаажуулалтын тогтолцооны одоо онцлог гэсэн юм хэсэг байгаа. За энэ дээр хэдүүлийн 5 одоо гол чиглэлийн дагуу би таадтай товч одоо нэг тайлбарыг өгье. Чанарын баталгаажуулалтын зорилго нь юу юм? За чанарын тодорхойлолт яг чанар гэж юугаа хэлэх гэдэг юм болоо те энэ талаар бас төгөөлье. За мөн чанарын баталгаажуулалтын аргууд. За тэгвэл дараагийнх нь чанарыг шалгах аргууд. Гуравтхан баталгаажуулалтын арга, дөрөвтхэн чанараа шалгах арга. За тавт нь чанарын баталгаажуулалтын үр дүн гэсэн энэ 5 үндсэн хэсгээр хэлүүлэн харъя. За нэгдүгээрт нь үндсэн одоо зорилго нь юу юм болоо гэхээр чанарын баталгаажуулалтын гэж хэлээд байгаа энэ хүрээ маань өөрөө хоёр гол зорилго зорилттой байдаг. Эхнийх нь бол хариуцлага юм. Сайнч бас ярьсан тийм бодлогын хэрэгсэл гэдэгтэй холбоотой байна. Нэг талаас бидэрт ингээ хариуцлага өрүүлж байгаа зүйл маань чанарын баталгаажуулалт өөрөө өөртөндөө тийм ээ үүрэг хариуцлагаа ноогдуулаа тэрийг хэрхэн гүйцэтгэж байна вэ тэрэн дээр анхаарал тавьж байгууллага өөрийнхөө өмнө тавьсан чанарын одоо баталгаажуулалт чанарын одоо хариуцлага өөрнээ гэсэн үг юм. За энд мэдээж тийм ээ оролт хэрэгцээтэй анх бид нар юу юун дээр ямар бодлогын одоо нөгөө үйл ажиллагаа зорилтыг тавьсан тэрэн дээрээ бид нар эцэст нь тийм ээ үр дүнгийн юугаар хэмжих юм ямар шалгуур үзүүлэлтээр хэрхэн яаж хэмжих вэ дунд нь явж байгаа процесс үйл явц маань хэрхэн яаж өрнөх вэ гэдэг дээр болохоор энэ хариуцлагын гэж нэрлэдэг энэ зорилтыг тавьдаг байна.
За тэгвэл эцэст нь хоёр дахь нь буюу энэ дээр болохоор сайжруулалтын үйл явцаа гэж үзэх юм бол энэ маань өөрөө сайжруулах үйл явц гэсэн одоо манай байгуулгын үндсэн зорилго юм бол тийм ээ. Нэг удаа бид нар үнэлгээ чанарын баталгаажуулалтынхаа үр дүн тайланг одоо хэлцээд үзлээ. Эндээс давуу тал юу вэ? Сайжруулах зүйл юу вэ гэдгийг харах юм байна. Тэгээд дараагийн циклэр тийм ээ тэрийг сайжруулахын арга хэмжээг авна гэж ойлгож болох юм. Нэг талаас харилцаг нөгөө талаас сайжруулах үйл явцаа гэдэг ойлгож байгаа юм бол бид нар ер нь чанарын баталгаажуулалтын энэ тогтолцоог ямар нэгэн хяналт шинжилгээ гэдэг талаас нь биш тийм ээ. Манай үйл ажиллагааг дэмжиж тусалж сайжруулах гэж байгаа хэрэгсэл юм байх шүү гэдэг талаас нь ойлгол нөгөө хин хин маань тийм ээ зөв эерэг одоо нөгөө үйл ажиллагаа гүйцэтгэх нэ гэсэн утгатай болох нь. За тэгвэл чанар гэдэг дээр ер нь дээд боловсролыг тийм ээ баталгаажуулалтын чанар гэдэг зүйл нь юу вэ гэдэг дээр за яг тодорхой тийм ээ тийм одоо яг тэр хэлнэ гэсэн тодорхойлт бас байдгүй юм байна. За нарийн төвхтэй ойлголт. За тухайн байгууллагын ямар үйл ажиллагаа явуулж байгаа вэ тийм ээ. За мөн одоо нөгөө ямар үйл үзэл баримтлалтай оролцогч талуудын зүгээс нь ямар шаардлага тавигддгийг ямар одоо нэг үндсэн одоо үйл ажиллагааны чиглэл нь юу гэдэгтэй одоо холбоотойгоор энэ чанар гэдэг зүйл маань өөрөө яригддаг байна. За өшөө бас нөгөө чанар маань өөрөө системтэй үйл явц тийм ээ. Оролтын буюу ямар ямар одоо нөгөө бодлого төлөвлөлт зорилго юу тавьж байгаа тийм ээ ямар оролтууд байна тэрэн дээр дараа нь болохоор үйл явц үйл ажиллагаа маань хэрхэн хэрэгжиж өрнөдөг үг тэрэн дээр эцэст нь болохоор гаралт үр дүн дээр бид нар ямар чанар ярих вэ ингээд ярихаар энэ маань өөрөө оролттой үйл явцтай гаралттай учраас бүхэл бүтэн систем гэж үзээд тийм ээ системийн хувьд нөгөө тогтолцооны үед бид нар чанар гэж юу юм гэдгийг тухайн байгууллагын хувьд тийм ээ өөрийнхөө гаргаж ирэх юм байна. За тэрийг хэрхэн яаж шалгах уу? Тэр шалгуур үзүүлэлтүүд маань эхнээсээ тодорхой эцсийн үр дүндээ нөгөө шалгууртаа хүрч юу энэ жил хүрээг бол дараа жил ямар төвшөнд хүрэх юм ч гэдэг юм уу гэх мэтчлэнгээр ингэ одоо сайжруулах үйл ажиллагаа явагдчих ёс. Энэ чанар гэдэг маань тухайн байгууллага тохирсон өөрийн гэсэн тийм ээ өнгө аясаа гэж үзэж болох юм байна. За оролцогч талуудын хувьд бол мэдээж оюутнууд, ажил олгогч, заамын засгийн газар дээрээс явж байгаа бодлогууд бид нар чухал учраас тийм ээ. За тэгээд тухайн одоо байгууллагын ажилтнууд ажилчин, ажилтан, удирдлага, багш тийм ээ. Одоо тухайн байгууллагад байгаа бүхэл хүний хувьд болохоор энэ бүхэн маань хамрагнаа гэж үзэх нь. Уучлаарай өшөө юм асуусан. Үнцэнгээд орж болохгүй. Үнцэнгээд орсон байгаа юм шүү. Энэ дуурж байгааг бодоод. Үгүй байна. Нөгөө цог сурж байгаа хүнийхээ юугаар ялж байгаа байхгүй юу? Тийм. За 91-ний дэрч. Манай нэг багш бас орж чадахгүй юм л да энд хажаа суугаад үнцэн митэ ингэ харагдахгүй байгаа. Тий харагдахгүй байна харин. Дарангууд тэгээд өөр юм уу? Багш нараа хараа ингэ чи 91-ний 4766-аар мессеж явуулаад үзтээ та хэд маа? Дахиад хэлэх үү би? 91-91-4766. За тэг үнцэн ангид орохыг хичээгээрэй тийм ээ. За харагдчих байгаа тий цаашаа үргэлжлүүлэх үү. За тэгвэл чанар дахиад холболттой холбоотой юм гарсан болохоор энэ чат хэсэг дээр линкүүд тавьсан. Microsoft Teams meeting гэд түүн дээр дарал тавих орох боломжтой байгаа шүү. За уучлаарай. Үргэлжлүүлэх үү тийм ээ. За би ч нэг дэлгэцээ дүүрэн ширэлцсэн болохоор надад болохоор харагдахгүй байгаа шүү уучлаарай. За цааш нь хэдүүлээ үргэлжлүүлээ. За чанар гэгээ бид нар чанараа хэмжихийн тулд тийм ээ. Зорилгод нийцсэн чанар байх хэрэгтэй болж байна. Өөрөөр хэлбэл бид нар чанараа зорилготойгоо холбож өгөх хэрэгтэй болно тийм ээ. Тусдаа чанар юм уу эсвэл нэг хэсгийг хэмжих гэсэн ойлголт байхгүй байх нь. Иж бүр нэр нь хэмжих юм бол бид нар байгуулгын хувьд чанараа иж бүр хэмжиж байгаа гэж ойлгож чадах юм тийм ээ. За дараагийнх нь үйл явцын чанарт ач холбогдол өгдөг. Яг энэ зорилго нийцсэн гэдэг дээр за чанарын концепц нь болохоор ажлыг сайжруулах чиглэлнэ гэдэг ингэ бичигдсэн байна тийм ээ. За хоёрдугаад нь босох шалгуур гэж байгаа. Тэгвэл тэр шалгуурын чанар гэж бас тавигдах юм байна тийм ээ. Өөрө хангагдах ёстой босох юм шаардлага болно. За энийг бид нар өнөөдөр магадлан итгэмжлэн шийдвэрийн одоо суур үзүүлэлт болгож ашигладаг тийм ээ. Манай хөтөлбөр магадлан итгэмжлэгдээд үрдэлсэн магадлангаар урах юм бол за чанартай одоо хөтөлбөр болох нэ гэж одоо суур болж өгдөг тийм ээ. За дараах нь болохоор нэмэгдсэн үн цэнийн хувьд чанар гэдэг зүйл маань оюутнд ямар үр нөлөө гарсан бэ гэдгийн дээр бол одоо анхаарлаа хандуулдаг байна. Өөрөөр хэлбэл чанар нь боловсрал сургалтын явцад оюутнд нэмэгдэж байгаа, нэмэгдэж байгаа тэр үн цэнийн нөлөөд үнэлээд тэрийгээ болохоор чанар гэдэг талаас нь хэлж болох. Өөрөөр хэлбэл манайхад төгсөж байгаа төгсөгч маань тийм ээ анх ямар байсан хэсэгтээ төгсөхтөө тэр хүн маань тийм ээ ямар одоо нөгөө чадамжтай болсон байх гэдгээр манай одоо үр дүн илэрнэ гэсэн үг байна. За мөн мөнгөний үн цэнь
За мөнгөний үн цэнийн хувь чанар гэдэг ойлголтыг авч үзэх юм бол үр ашиг үр дүнд холж тусдаг. За энэ чанар нь болохоор оролтын эсрэг гэдэг гаралтыг хэмждэг. За ер нь бол нийт одоо орж ирж байгаа санхүүжилт юм аа тийм ээ. Нийгмийн одоо хариу санхүүжилттэй нийгмийн хариуцлагатай холбоод за энэ нь болохоор ямар үнээр ямар одоо нөгөө үр дүн гаргаж ийнвэ гэдэг талаас нь авч үзэж байгаа. Энийг болохоор мөнгөний үн цэнийн хувь чанар нь энийг хэлж байна гэдэг тухайн байгууллага өөрийнхөө үзэх нь байна. За сүүлийнх нь болохоор оролцогч талуудын сэтгэл ханамжаар эн чанар гэдэг зүйлээ бас үнэлэх гэж байна. Чанар гэдэг нь оролцогч талуудын хүлээлтэд хүрсэн үед тийм ээ тухайн зүйлийг чанартай боллоо гэж үздэг байх юм байна. За тэгвэл чанар гэдэг ойлголтын дээр иймэрхүү одоо тодорхойлолтуудыг бид нар илүүс нийлүүлээд үздэг юм бол байгууллага болон өөрийнхөө соёлын нийцүүлээд тийм ээ чанарын тодорхойлолт болох нэ. За юуны оролцогч талуудын хувьд гэх юм бол мэдээж сургалтын байгууллагуудын хувьд оюутан суралцагч. За дараа нь ажил олгогч буюу бидний одоо төгсөгчийг бүтээгдэхүүн болгож авд. Манай бүтээгдэхүүнийг одоо хүлээж авдаг тийм ээ. Нийгэм, ажил олгогч, олон нийт. За гурав дахь хэсэг нь болохоор засгийн газар тийм ээ. Улсын хэмжээнд хаана ямар одоо бүтэн зальтай юу чадамжтай хүн хэрэгтэй тийм ээ. Тэр болгоны бодлогоор одоо нөө зөвхүүлж байгаа бол засгийн газар оролцоно. За манайд болохоор их сургуулиуд, за мөнх сургуульд ажиллаж байгаа ажилтнууд маань болохоор бид нар яаж юм бэхээр энэ чанарын гол одоо оролцогч талууд болж ирж байгаа юм. За 3 дахь хэсэг нь болохоор чанарын баталгаажуулалтын аргууд гэж байгаа. За чанарыг баталгаажуулах арга гэдэг дээр болохоор энэ 3 арга нь тийм ээ нэг нэгнийг үүсгэдэггүй. Аа гэхдээ зорилгоосоо хамаарат тийм ээ агуулгуудыг бас нийлүүлж хэрэгжүүлж болдог. За аль нэг нь хэрэгжүүлж болно. Эсвэл одоо гурвуулангийн эсвэл түүнээс олон аргачлалтаа хэрэглэх юм боломжтой гэсэн чанараа баталгаажуулахын тулд. За эхнийх нь болохоор бидний сайн мэддэг магадлан итгэмжлэл байгаа тийм ээ. Магадлан итгэмжлэл нь байгуулгын эсвэл одоо хөтөлбөрт тийм ээ тодорхой тийм одоо шаардлага шалгуурыг тавьдаг. Тэр шалгуурыг хангаж байгаа эсгэд бол үнэлгээ хийж баталгаажуулж өгдөг тийм ээ магадлал итгэмжлэл. За дараагийнх нь болохоор аудит гэж байгаа. Чанарын аудит нь тухайн байгууллага өөрийнхөө шууд бус зорилтуудаа хэрэг хэмжээнд хэрэгжүүлж байгаа вэ гэдгийг шалгахыг зорддог. Одоо нэг бас тийм нэг баталгаажуулалтын арга байгаа. За 3 дахь арга нь болохоор үнэлгээ чанарыг одоо дүн онооны системээр үнэлдэг үнэлгээний арга байна. За магадлан итгэмжлэх та бид нэлээд сайн мэднэ тийм ээ дэд үйлсрэлийн байгууллага хөтөлбөрт нөгөө босго оноо тодорхой нэг статусын шалгуурыг хангаж байгаа хэсгээд үйлгээ гэдэг магадлан маань. За магадлангийн чиглэл маань болохоор дэд үйлсрэлийн байгууллага хөтөлбөрийн эрхэм зорилго нөөц үйл явцыг бол дэлгэрэнгүй ингэж шалгаж үздэг тийм ээ. Магадлангийн үр дүн нь тийм үгүй гэсэн шийдвэр төрдөг. За магадлал нь болохоор эдийн засгийн хамтын ажиллагааны үйлчлэн гишүүн байгууллагын орнуудад бол хамгийн өргөн юм тархсан одоо юу гэдэг тийм ээ нэг баталгаажуулалтын хэрэгсэл бол тоо. За хоёрдог нь болохоор үнэлгээ assessment буюу үнэлгээ гэсэн хэсэг. Үнэлгээ бол чанарын талаар тоон дүнгээр одоо тоон үзүүлэлтээр үнэлгээ хийгддэг. За хоёр сонголтоос нэгийг сонгодог. Магадлан итгэмжлээс илүү өргөн цар хүрээтэй гэсэн. За үнэлгээ нь болохоор үр дүн хэр сайн байна гэсэн асуултыг үл тавьж өгдөг байна юм л да. Хэр сайн байна? Ямар төвшин сайн байна? За дараа нь үнэлгээний үр дүн нь болохоор үнэлгээний оноогоор илэрнэ гэсэн. За Европын хувьд юм бол чанарын байгууллагууд нь хөтөлбөр байгуулгын чанарыг баталгаажуулахад үнэлгээг бол өргөн хэрэгэлдэг байна. За Европын ихтэй сургуулиудад энэ хөтөлбөрийн үнэлгээг бол өргөн хэрэгэлдэг байна. За 3 дахь нөгөө үнэлгээний нэг арга маань болохоор аудит байгаа тийм ээ. Аудит гэдэг нь тухайн байгууллага өөрийн шууд бус зорилтуудаа хэр хэмжээнд хэрэгжүүлж байгааг шалгана. За аудит нь болохоор яг үхээр байгууллагаас төвшүүлж байгаа зорилтуудтайгаа холбон төлөвлөсөн тэр чанарын үйл явцтай тохирж ийн үгүй гэдэг тохиртлыг нөгөө зорилт тэгээд үйл явцын маань одоо эцсийн үр дүн хоёр тохирж ийн үгүй гэдгийг үзнэ. За дараа нь төлөвлөгөөтэй хийгдэх бодит тийм чанарын үйл ажиллагаанууд маань тийм ээ тохирж ийн үг гэж үзэх нь. Гуравт нь төвшүүлсэн зорилтуудыг хэрэгжүүлэх зорилготойгоо үйл ажиллагаа нь зорилготой тэр үйл ажиллагааныхаа үр дүнтэй тохирч ийн үг гэдгийг үздэг байна юм л да. Аудит нь үйл явц маань хэр үр дүнтэй байна вэ гэж үлээл гэсэн асуултанд хариулахыг зорддог байна. За аудитын байгууллагын одоо гол зорилго нь гэх юм бол ер нь тухайн одоо манай байгууллага өөр юмсэн зорилго тавьсан бол тэр зорилго маань тийм ээ аль нь зөв байсан байна, аль нь одоо сул байсан юм бэ гэдгийг бол илрүүлэх зорилготой. За сургалтын чанарын аудит бол байгууллагын төвшөнд бол хэрэгждэг. Тухайн байгууллага өөрийнхөө чанарыг л одоо сайжруулах тийм энэ жил юм байна, дараа жил энэ төвшнөөс дээшлүүлнэ гэдэг рүү л одоо чиглүүлэх юм бол энэ аудитыг бол хэрэгждэг байна. За дараагийн 4 дахь хэсэгтэр болохоор чанар
зөвхөн чанар, сая чанарын баталгааж үлдэх арга ирсэн тийм үү? Тэгвэл одоо болохоор чанарыг шалгах арга гэж байгаа. За чанарыг шалгахын тулд бас дотор нь гурван үндсэн юм суур аргыг бол сэргэлдэг. Өөрийн үнэлгээ, өөртөө үнэлээд юу тавьдаг тийм ээ? Тайлан бичээд өөртөө гэсэн үнэлгээний одоо үр дүн гаргадаг. Дараа нь ижил төрлийн байгууллагууд бол байгуулгаар бас үнэлүүлэх боломжтой. Яг ижил төрлийн ижил үйл ажиллагаа явуулдаг учраас тийм ээ? Илүү нарийн харах учраас тэнд бас үнэлгээгдэн. Дараа нь хөндлөнгийн шинжээч нараар үнэлүүлэх юм боломжтой гэсэн. За ингээд энэ гурван арга нь болохоор нэг нэгнээ үүсгэдэг. За тэгэхээр энэ үнэлгээ хийлгэснийхаа эхний хоёр үнэлгээ хийлгчээ дараа нь одоо хийчээд дараа нь хөндлөнгийн үнэлгээ хийлгүүл илүү одоо нөгөө тохиромжтой гэж үздэг. Өөртөө үнэлж чинь ижил төрлийн байгуулгаар үнэлүүл чинь тийм ээ. Дараа нь хөндлөнгийн үнэлгээ одоо хийлгэх юм бол нөгөө чанар гэдэг зүйл маань хаана өгч ийнэ гэдгийг харахад бидэрт одоо тус төхөнтэй олно гэсэн үг байна. За тэгэхээр өөрийн үнэлгээний хувьд гэдэг үзэх юм бол үнэлгээний гол элемент нь болохоор энэ өөрийн үнэлгээ гэдэг. Өөрөө өөртөө тийм ээ өөрөө өөртөө хуурахгүйгээр зөв үнэлээд явах юм бол тийм ээ одоо чанар маань хаана байна вэ? А энийг бид нар гадны байгууллагаар хөндлөнгөөр үнэлүүлээд үзэхэд миний энэ 50-аад байгаа манай одоо нөгөө салбар тэнхээс 50-аад байгаа энэ үнэлгээ маань юунд маань тэнцэж ийнү үгүй өөртөө маань тавьсан үнэлгээ тийм ээ гадныхтаа одоо үнэлгээний хувьд одоо хэр нийцж байна вэ? За тэрнийхээ дараа болохоор түрүүний ярьсанчлан тийм ээ ижил төрлийн байгууллагуудаар ингээд үнэлүүлээд үзэхээр нөгөө байгууллага маань яхаа гэхээр ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг учраас тийм ээ илүү нэг ойр хардаг. Энэ талаас нь харж үзэх юм бол багш нар тийм ээ өөрийнхөө одоо нэгжил төвчний байгууллагынхаа хувьд гэх юм бол удирдлагуудын одоо ураад бичгээрэмттэй үнэлгээ хийлгэж болж байна. А эсвэл ингээд яг юу нэгжил төвчөнд ажилладаг хүмүүс бие биендээ бас үнэлгээ хийх юм боломжтой гэсэн үг. А тэр үнэлгээг болохоор ярилцлагаар эсвэл одоо бичир хэлбэрээр бол үнэлж гэсэн үг. За тэгээд эцэст нь болохоор ер нь энэ үнэлгээ хийж байгаа зүйлүүд маань эцэстээ нөх хянаж шалгах гэдгээс илүү нөгөө сургалтынхаа за байгууллагынхаа нийт үйл ажиллагааныхаа одоо нөгөө үйл ажиллагаагаа тийм ээ сайжруулах чанараа улам одоо сайжруулж хөгжүүлэх чиглэлээр явуудж байгаа гэдэг аль хэлийг ойлгох юм бол нэг нь хянаж шалгаж байгаа биш тийм ээ нөгөөх нь хянаж шалгуулж байгаа биш тэр талаас нь харах юм бол бид нар ингээд хөтөлбөрийнхаа байгууллагынхаа чанарыг болоо сайжруулах боломжтой гэсэн үг байна. Хөндлөнгийн үнэлгээ гэдэг дээр гадны багш нар маань хэлжсэн. За шинжээч өө. Нөгөө саяны өгсөн утасны дугаар болохгүй байна. Тэгээд линкээр нь дарахаар өөр классрум руу орчоод болохгүй байгаад өөр анги руу. За багш та ямар ч хэлснэг 10 минут түр хүлээж явахгүй. Чатан дээр юугаа бичих, нэрээ бичих. За. За би тэгээд дараагийн юмд оруулах гэх чи яа те. Энийгээ дуусгачаад. За тэгэхээр хөндлөнгийн үнэлгээ хийх гэдэг дээр болохоор нөгөө ер нь гадны байгууллагуудын гэж жишгийг харах юм бол ажил олгогч буюу манай төгсөгчийг авдаг байгууллагуудын төлөөлөл аа бүр гадны ижил төстэй гадаадын шийдэл төстэй олон улсын одоо шинжээчээр ажилладаг гişүүд за мөн дотоодын шинжээч за тэгээд одоо ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг одоо ижил хөтөлбөрийн ч юм уу багш нарын багаар хөндлөнгийн үнэлгээ хийх юм бол тэр үнэлгээний маань үр дүн илүү бодиттой болд юм байна л да. Тэгэхээр энэ талаар бас бид нар дараагийн одоо өөрсөндөө бодож үлэн хөндлөнгийн үнэлгээний ач холбогдлыг өөрийнхөө одоо байгууллагын үнэлгээнд тусгах юм боломжтой гэсэн үг. За чанарын баталгаажуулалтын үйл явцын үр дүнгийн хувьд гэх юм бол за бид нар чанарын баталгаажуулалтын тайлан гэж гаргах хэрэгтэй болдог байх юмаа. Гэтэ энэ тайлан хэтэрхий нэг бичиг цаас талаас нь биш тийм ээ. Айл олох бодиттой юм үйл ажиллагаагаа нөө зөв чиглүүлэх талаас нь харуул бас дөрвтэй үр дүн төрх юм байна. Дараа нь мөшгөх үйл ажиллагааг бид нар бас явцад хийж ийх юм бол тийм ээ. Үр дүндээ нөгөө дараагийн удаа сайжруулалт хийх тус төхөн болно. За үнэлгээг мөн санхүүжилттэй холбох буюу бидний үйл ажиллагааг одоо нэг гол зөв чиглүүлэх яг зөв үнэн бодиттой явахд бол үр гүйцэтгэж байгаа санхүүжилт гэдэг бол бас тодорхой хувийн нэмрийг эдлэх нэ. За тэгэхээр чанарын баталгаажуулалтын тайлан болохоор тодорхой одоо агуулгын төвч дурд бол шинжилгээ үр дүн тэн дотор тайлан дотор агуулагдан аа хөшөө нотлохоо шаардлагатай болно тийм үү? Ямар төрлийн нотлохоонуудаар одоо тэр сургалтынхаа юуныхаа тайлангийнхаа үр дүнг одоо баталгаажуулах уу? За тэгээ эцэст нь ямар сайшаалтай тал байна тэрийг гаргаж ирэх хэрэгтэй болдог. Сайшаалтай давуу тал тийм үү? За дараа нь болохоор нөгөө санал дүгнэлтүүд гарч ирэх хэрэгтэй болдог. За эндээсээ тийм ээ эцлээд бид нар яах вэ гэхээр нэг ноорог тайлан бэлдээд нөгөө байгууллага танилцуулна. За тэгэхээр бид нар өөрсөндөө үнэлгээ хийж байгаа бол өөрөө өөрсөндөө аа юунд шинжээчээр ажиллаж байгаа бол тэр шинжээчээр одоо ажиллаулсан тийм ээ тухайн байгууллагатай бол тэр тайлангаа танилцуулах нь байна. Тэгэхээр нөгөө нэг бие биендээ нэг үнэлгээ хийн гэдэг нь үйл ажиллагааг сайжруулах гэж байгаа гэдэг нь аль аль маань дагаж мөрдөх юм болов тийм ээ жихэн бодит үр дүндээ хүрч байгаа оннол гэсэн үг юм байна. За дараа нь болохоор мөшгөх үйл ажиллагаа гэдэг ажиллагааг бол хийх ёстой болж байгаа. Тэгэхээр ер нь чанарын баталгаажуулалт маань өөрөө ихээхэн цаг нөөц шаардсан юм ажил тийм ээ. Тэгэхээр албан ёсны тийм мөшгөх үйл ажиллагааг дагаж мөрдөх нь бол
чухал байдаг. Ягаа тэгэхээр зөвхөн тайлан бичгтэл одоо сандарч төвдөө бичих цаас үйлдвэрлэх биш тийм ээ. Жилийн турш одоо жил хагасын дараа ч юм уу тайлан бичнээ л гэсэн төлөвлөгөөтэй бол тэр хугацаанд бид нар яах вэ гэхээр бүрдүүлж болох юм уу да бүрдүүлээ баг багаар бичээд өгчөх юм дий одоо нэг зөв үр дүнтэй ажил болох гээд байна. За тэгэхээр мэдээж бид нар яах вэ гэхээр тайлан бичижээд тийм ээ дээд үйлчлэлийн байгууллага тайлан төгсөн санал зөвлөмж ирнэ. Тэр санал зөвлөмж албан ёсны зөвлөмжөд болохоор албан ёсны юм хариу бэлтгээд албан бичгээр бол тэрийг хөрвүүлж үйлчлэх ёстой байдаг. За тэгээд дэвшүүлсэн асуудлыг шийдэх санал одоо зөвлөмжийг хэрэгжүүлэхийн тулд ажлыг сайжруулах төлөвлөгөө төсвийг боловсруулах зүгээр. За дараагийнх нь болохоор тэр сайжруулах үйл ажиллагааныхаа төлөвлөгөөнд үр дүн, цагийн төлөвлөгөө, гол гол үе шатууд юу байноу тийм ээ? Дуусах хугацаа, ямар хугацаанд хийх үү гэдэг юм энэ бүх зүйлийг ойлголт тусгах хэрэгтэй болно. За дараа сайжруулах зүйл төлөвлөгөөний хэрэгжилтийн явцын тайлан гэж бид нар магадлан төвтгш гэдэг юм явцын тайлан бас хэрэгтэй болох юм. За ингээд ер нь бол тухайн байгууллагын хувьд чанар гэдэг маань хаана орч ийг вэ? Энэ маань ингээд нэг хөвшил болгоод яг үйл ажиллагаанд байнга ингээд оруулахын тулд эхний хэлцэнд бол нэг тийм дөрвтэй одоо цаг хугацаа хөрөнгө мөнгө шаардсан ажиллагаанууд хийгдэн л дээ. За тэгэхээр энийгээ бид нар яг үхэн санхүүжилттэйгээ холбож байж тийм ээ. Үр дүнгээ бид нар эрэг байна гэдэг тал руу бол орч одоо харна гэсэн үг байна. За тэгвэл энэ чанар гэдэг зүйл маань тийм ээ чанар гэдэг нэг зүйл байх нь тэрийгэ тогтолцоо хэлбэрээр явуулах нь байна. За энэнийхээ дараа тэр чанараа баталгаажуулна гэдэг нэг тодорхой үе шаттай бид нар даван туулах хэрэгтэй болж байна тийм ээ. Мэдээж байгууллага болгон дээр өөрийн гэсэн чанарын одоо баталгаажуулалтын байгууллага ажиллаж байгаа. А тэгвэл энэ одоо чанарын баталгаажуулалтын байгууллага маань системтэйгээр нэгдсэн байдлаар ажиллахын тулд яг аа гэдээ манай энэ хөтөлбөр бол тэр чиглэл рүү арга зүй зөвлөмжүүдийг өгч байгаа. Тэг үндэсний хэмжээнд нөө гарын авлага боловсруулахар бид нар зориод бол ажиллаж эхэлж байна. За тэгэхээр өөртөө эхлээд бол энэ үйл ажиллагаанд суралцж байна. За ингээд суралцж дуусаад бас тодорхой улсын хэмжээнд ямар одоо нөгөө чанарын баталгаажуулалтын үйл ажиллагаа явагдаж байна вэ гэдгийг бид нэр бас өөртөө судлах, тэр зэнд ажилладаг шинжээч нартайгаа хамтран ажиллах юм үйл ажиллагаа хэрэгжээд за эцэст нь бид нар ямар ч байсан дээд боловсролын чанарын баталгаажуулалтанд зориулсан гарын авлага бүх байгууллага тохирхгүй ч гэсэн тэр маань чиглүүлөх учраас гарын авлага нэртэйгээр гарна. За ингээд гарын авлагаа даваад хийхэд тийм ээ тухайн байгууллага өөрийнхөө онцлогийг тусгаад хийхэд ер нь байгууллага дээр чанар маань ийм төвшөндөө тэрийг ингэж баталгаажуулах юм байна гэдэг нэгдсэн нэг ойлголтонд бол хүрнэ гэж үзэж байгаа. За тэгэхээр чанарын тогтолцоо энэ чанарын үйл явц гэдэг байгаа хэрэг тийм хөгжүүлэхийн тулд бид нар чинь эхлээд өөрсөндөө үнэлгээ хийгээд үзэх юм байна. Үнэлгээгээ үнэлгээнд дээрээ тулгуурлаад тийм ээ энэ үйл ажиллагаагаа системтэй тодорхой тийм нарийн арга зүгээр явуулах шаардлагатай болно. Энд зориулээ сая хэлсэн тийм ээ нөгөө гарын авлага тэр талын одоо нэг заавар зөвлөмжүүдийг аваад явах юм бол бид нар чинь бүгд чанар гэдгийг өөр өөрөөр ойлгож хийх биш тийм ээ. Нэг нэгдсэн систем тариалагдаад ийх юм бол арай нэг жоохон тэнүүртэй өөртөө системтэйгээс гадна тийм ээ нэгдсэн ойлголтуудыг бид нар авах хэрэгтэй болно. За ингээд эцэст нь бол тэр үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх тэр явцт нь бол тийм ээ нөгөө үйл ажиллагаа яг явагдаж байх явцт нь бид тэр чанар маань хэрхэн ажиллах уу. За тэр чанарын баталгаажуулах үйл ажиллагаагаа тэгээд тогтмол хэрэгжүүлэх хяналт шинжилгээ. За тэрэн зориулаад хүмүүсээ сургах тэр үйл ажиллагаа маань хэрхэн явах уу. Эцэст нь тийм ээ энэ жилийн турш гэдэг юм уу жил ахсын турш ямар хугацаанд бид тэр чанараа сайжруулах төлөвлөлт гаргасыг тэрэндээ тохирсон тийм ээ дунд нь бид тэр нотлогоо баримтуудаа цуглуулна. За тэгээд эцэст нь тийм ээ нөгөө сайжруулалтанд нөлөөлөх хүчин зүйлүүдээ бол гаргаж ирээ тэн дээрээ тохирсон дүн шинжилгээнүүдийг бол хийх хэрэгтэй болдог. За тэгэхээр сайжруулалтын төлөвлөгөө гэдэг дээр бол бид нар бас хөндлөнгийн баталгаажуулалт, за эргэх холбоо, зөвлөмж гэх зүйлүүд хэрэгцээтэй болно. За энэ талар бол дараа дараагийн сургалтууд дээр мань багш нар маань өөрсдийнхөө юунуудыг туршилтуудыг та хэддэг хуваалцах хэрэгтэй болно. Нөгөө PDCA гэдэг манай магтлангаас гаргадаг нэг үндсэн тогтолцооны юмнууд байгаа тийм ээ арга зүйнүүд өөртөө дөрвөл ажиллагаагаа одоо төлөвлөөд хэрэгжүүлээд тийм ээ тэрэн дээрээ нөгөө хяналттай шинжилгээ юу тавиад тийм ээ одоо үнэлгээ хийгээд үнэлгээнийхаа дагуу ямар үйл ажиллагаагаа бид төр хэрхэн яа сайжруулах вэ тэрэнд зориулсан жил болгоны ингээс нэг сайжруулах авцын одоо тайлангуудыг ингээс сайжруулах гэдэг тайлангуудыг бид нар чинь өөртөө гаргадаг. За энэтэй холбоотой бүх ажил маань чанарын баталгаажуулалтын тогтолцоо гэдэг тэгэхээр одоо багтаж явагдах нэ. За ингээд товч одоо хөтөлбөрийн талаар тэр хөтөлбөрт орж байгаа агуулгын талаар танилцууллаа. За энэ хүү хөтөлбөр маань улсын хэмжээнд төрийн өмчийн 6 их сургуулийн багш нарт бол хэрэгжиж байгаа. 20 оны 11 сараас эхэлсэн. Энэ оны одоо 6 сард дүүснэ.
За тэгээд энэ хөтөлбөрийн одоо нохол зорилгыг түрүү хэлсэн тийм ээ. Үндэсний хэмжээнд бусдад төгөөнд дэлгэрүүлэх сургалт явуулах хэрэгтэй. Мастер багш нар буюу 25 багшийг бид нар бэлтэж байгаа. Нэгдүгээр нь хоёрдугаар нь юм бол нөгөө бүх хэвтэй сургуулиуд нэгдсэн арга зүгээр хангахын тулд бид нар бас тийм ээ. Нөгөө гарын авлага арга зүйтэй нэгдсэн юмнуудыг гаргаж шаардлагатай болж байгаа. Энэ чиглэлээр ажиллаж байгаа одоо яамны одоо орох юм уу ажиллаж байгаа юм бас баг ажиллаж байна. За шинжилгээний технологийн их сургууль маань энд бас зохион байгуулалтын багт нь өндсөн гүйцэтгчээр юм ажиллаж байгаа. За ингээд энэ хөтөлбөрийн дотоод агуулгыг та бүдэд танилцууллаа. Энэ чиглэлээр та бидэрт бүгдээр нь тийм ээ гарын авлага тэр арга зүйн зөвлөмжүүд бол ирнэ гэж ойлгох юм. За ингээд анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. За саяхан багшийн асуудлыг эхлээд шийдэж өгье. Та бүдэд маань асуултууд байгаа бах тийм ээ. За асуулт байвал та бүдэд маань хажуутлын чатн дээр товч бичиж байвал за бид хэлэхээр энэ хариулъя. А 13 14 55-аас эхлэх учраас за. Саяхан багшийн хажуудалд юугаа бичсэн нь? За би өөрөө нэмэгтэр бас энтэй холбоотой нэг анги нээсэн байна. Тэгээд энэ саяхан төгөлдөр бот жаргал гээд дүн сая гарсан энэ дээр бас дараад тэгээд орохгүй хүмүүс нь орж болно шүү. Хажууд бол чатн дээр тавьсан байгаа юу те? Чатн дээр тавьсан байгаа. Энэ хаягаар орох юм те? За нэлээ олон хаяг юм. Багш нар маш шеэрлэх болон болсон юм шиг үү те? За гом орол зоригт батар уршлахаар үндсэн сургалт руугаа нэвтрэх болохгүй наа холбоос өнөгөөчэй гэсэн байна. За үндсэн сургалтынхаа митинг хавтгүй нөх боломжтой бол нэмээд өгөрөө гэж байна. Нугаалгаруус бас нэмэлт шаард чаддаггүй. Ашуулсаас бас нэг багш орж чаддаггүй. Тэгээд саяны явасан линкээр орохоор бас өөр мит руу явж орчод ингэж байх юм. Энд байна тийм ээ. Одоогор 102 оролцогч байна. Нэр нь хэрэгтэйгүй. Мэд дээр дараагаа. За энэ линк руу дээр дарсан ч олон хүнтэй мэд рүү орсон ч өөр мэд рүү хөтлөж ороо дээр. Хүний лимит гэж байгаа юу? Хариулаараа манад лимит гэж байгаа юу? Лимит гэж байхгүй юм багш нараа. За 300 хүртэл гэж шүү. 150 биш 300 хүртэл юм байна. Сургалт руу орж болохгүй холбогдох дугаар байна уу гэсэн. За би энд дугаарыг дахиад бичээд өгье. За энэ дугаар өгчсөн байгаа шүү. За ингээд багш нар байна. Энэ бот царгал, төгөлдөр бот царгал гэдэг нэлийн доор байна тийм ээ. За энэ төгөлдөр бот царгал өгшийн тавьсан энэ үндсэн сургалтын анги гэдэг энэ дээр дараад орох юм бол нэмэлт анги руу орох юм байна шүү. Гар утснаас олж болохгүй байх шиг юм нэ. За уучлаарай гар утсны асуудлыг хэвээр хэлж мэдэх гээ наа. За баярлалаа. Ингээд дараагийнхаа үйл ажиллагаа руу хөтлөхөд орё тийм ээ. Асууж тодруулах зүйлээ ял ганц нэгэнд нь хариулаад өгье. Тэгэхээр чанарын баталгаажуулалтын чиглэлээр бид нар 3 өдрийн сургалт явуулна гэдгийг хэлсэн тийм ээ. За тэгэхээр одоо бид нар маань үргэлжлээд сургалт, судалгааны чанарын менежмент, тэрнтэй холбоотой багшлахуу суралцхуун чиглэлээр. За маа үргэлжлүүлээд сургалтын хөтөлбөрийн хэрэгжилт буюу аж үйлдвэрийн оролцоо үйлчлэгээд өөрөөр хэлбэл дээд боловсролын байгууллагын 5 үндсэн үйл ажиллагааны чиглэлийн дагуу тийм ээ. Дараагийн том модуль лекцүүдийг багш нар маань бэлтгэсэн байгаа. За тэрнтэй хэдүүлээ танилцаад за сургалтын үйл ажиллагаа дуусах одоо үед нь хэлээ. Асууж тодруулах таад маань бас нэлээд ойлголт юм наашлаад ирэхээр тийм ээ. Тим зүйл гарч ирвэл хэдүүлээ хамтраад ярилцъя. За би энэ удаа төрөлдүүлээд түн бол тогшид микрофоноо шилжүүлээ. Шинжилгээний технологийн их сургууль, тэгээ үйлдвэрлэлийн технологийн сургуулийн профессор түн бол тогш. Байна уу гшээ? Аа байна байна. За бидэлцээ ширлээ тий. За. За би дэлгэц харагдчих байна уу? Харагдчих байна. За ихэрс харагдчих байна. Зүгээр. За сая бас нөгөө энэ багш нарын Teams толбогдох техникийн асуудал руу холбогдоод уул нь бол 300 хүртэл хүн асуудалгүй орох ёстой боломжтой техникийн. За дээрэс нь гар утснаас болон компьютерс гэсэн тусгай тохиргоо бол байхгүй.
зүгээр хэрэгжилж байгаа төхөөрөмж өөрсдөө зарим нэг option гэсэн үгээр тохируулга нээж чадаагүй бол харагдахгүй байх магадaltaй. Түүнээс яг энэ сургал зохион байгуулж байгаа энэ платформоос бол ямар нэгэн тийм хязгаарлалт тохиргооны өөрчлөлтөд хийгээгүй гэдэг хэлмээр байна. За тэгээд дараа нь ер нь бол энэ сургалтын энэ одоо үйл явц бидний энэ бүх яригдж байгаа зүйл хүртэл бичигдэж байгаа. Тэгээд бичигдэж байгаа зүйл маань вебинар гэдэг дараа нь тусдаа index дээр видео файл болж орно. А тийм болохоор ер нь бол хоцорсон хүмүүс эндээс бас мэдээлэл яг энэ видеогоор явсан шиг харах боломжтой. Дээрэс нь index edu.mn дээр одоо та бүхэн гэдэг өнөөдрөөс нэгдэд орох баг тэгээ орохоор үүнээс илүү их материалууд яг index дээр тавигдсан байгаа. Тэгээ та бүхэн түүнийг бас харж илүү мэдээлэл авах боломжтой. Тэгээд яг одоо яг энэ бас хоцорох гээд байгаа тийм мэдрэмж байгаа бол та бүхэн юунаас чацрахгүй гэдгийг энд анхааруулж хариуцлагатайгаар хэлмээр байна. Тэгээд бусад одоо энэ хэлцүүлэг хийх багш нарын цаг бас нэлээд бага байгаа учраас шууд микрофоноо нээж орж ирэлгүйгээр чат хэсэг дээр мэдээлэл бичээд харилцаал явахыг хүсэж байна. За ингээд нэг техникийн хэрэгжил хийчлээ. Тэгээд өөрийнхөө үндсэн ихтгэлд оръё. За энэ одоо орох энэ ихтгэлийн агуулга бол засаглал ба манлайлал, менежмент ба стратегийн төлөвлөлт гэсэн хэсэг байгаа. За энэ та бүхэн сая Арын Болдор багшийн хэлснээр чанарын баталгаажуулалтаар шилдэг байгууллага, шилдэг хамт олон бий болохын тулд энэ гурван төгөлдөршлийг бол санал болгодог. Тэгэхээр үүний хамгийн ихнийх нь бол байгууллагын төгөлдөршил юм байна. За энэ нь болохоор яг ер нь байгууллагын төгөлдөршил гэдэг асуудал нь өөрөө засаглал, манлайлал, за нэмхэн стратегийн төлөвлөлт гэсэн юм. Хоёр зүйлээс бол салж одоо дэлгэрэнгүй болж яваа. За тэгээд нэг илүү дэлгэрүүлэл яваа гэж бодчихъя. За энэ засаглал ба манлайлал, тэгээд менежмент ба стратегийн төлөвлөлт гэдэг энэ ихний хоёр алхам хийгдсэний дараа сургалтын жанрын менежмент, дараа нь ажил төрлийн оролцоо, тэгээд хамгийн сүүлд үйлчлэгээ дотоод болон гадаад үйлчлэгээ гэсэн ийм таван одоо бүлэг хэсгээр энэ чанарын баталгаажуулалтыг бол ангилж үтсэн байгаа. За тэгээ сая энд бол хангалттай тайлбарласан. Ер нь бол энэ чанарын баталгаажуулалт нь өөрөө тухайн байгууллага, тухайн ихтэй сургуулийн үйл ажиллагааг бүгд нь хамарсан зүйл байдаг гэдгийг энд анхааруулад ер нь бол ийм таван төвшнгээр энэ англил бол гарч түүнийгэ баримтжуулдаг. За хамгийн ихнийх бол энэ засаглалынхаа үндсэн чиглэлийг тогтоож үүний дээр байгууллагын үүргүүдэд тогтоож өгдөг. За байгууллагын үүрэг буюу тэр алсын хараа, эрхэм зорилго бий болсны дараа байгууллагын зорилгууд, за тэгээд үүнийг энэ чанарын баталгаажуулалтаар яаж ямар арга зүйлээр баталгаажуулах вэ гэсэн одоо ийм дөрөвдөгт төвшин байгаа. Тэгээд үүний дараа энэ чанарын баталгаажуулалтыг ямар баримтуудаар одоо баталгаажуулалт нотлохоо болгодог вэ гэсэн талаар энэ хийгдсэн бүх үйл ажиллагаанууд нь өөрөө энэ дэд боловсролын ангиллыг баримтжуулах үндсэн таван төвшин болдог байна. За тэгээд манлайлал руугаа ороход ер нь бол дэд боловсролын засаглал гэж юу вэ гэх ер нь бол бидний тогтсон ойлголт ер нь одоо энд бол ихэвчлэн багш нар байгаа байх. Тэгээд энэ бол одоо биднээс хамааралгүй юм шиг энэ зөвхөн өдөртөх төвшний ажил юм шиг ойлгодог. Гэтэл бол энэ дэд боловсролын засаглал гэдэгт бол бүх багш нарын, бүх оролцогч талуудын, бүх оюутны суралцагч, төгсөгчд, ажил олгогчдын бүгдийн одоо тэр хамтын оролцоо орж байж энэ бол дэд боловсролын засаг сайн засаглал болж тогтдгоо гэсэн. Энэ одоо үндсэн одоо агуулга дээр бол энэ дэд боловсролын засаглалыг энэ томьёолж байна. За ер нь бол хамгийн энгийн үгээр ярих юм бол ер нь бол тэр байгууллага хэрхэн зорилго өөрийнхөө төвшүүлсэн хэрхэн зорилго алсын хараанда хүрэх вэ? Үүнд хэрхэн чиглүүлж явах вэ гэдэг тэр манлайллын хэсэг байгаа. За үүнд зорилтоо хэрхэн биелүүлж байна вэ гэдгийг нь хянах менежментийн хэсэг байгаа.
За тэгээ дүрм журм практик үйл ажиллагаа нь явцсан хэрхэн хэрэгжиж байна вэ? Үүнийг дахин дахин одоо автоматгаар засаа дараагийн жилийн үйл ажиллагаанд сайжруулад явах энэ тогтолцоо бий болсноо гэдэг дээр энэ нөгөө тасралтгүй сайжруулах процесс байна тогтчих байгаа. За тэгээд ер нь яагаад бид энэ засаглалын талаар яригдчих байна хамгийн түрүүнд эндээс бид юу хүлээх вэ? Энэ ямар зорилготой вэ гэдэг талаар энд танилцуулахад ер нь бол энэ засгийн газар болон олон нийт одоо ард түмнийхээ өмнө ихдээд сургалтын байгууллагууд бол өөрсдөө хариуцлагатай байж сурах хэрэгтэй гэсэн үг. Бид гэрээ байгуулад байгуулсан гэрээгээ биелүүлдэг байхын тулд энэ үндсийн хамгийн ихний энэ асуудалт байгаа. За мэдээж гаргаж байгаа шийдвэр байна бүгд ёс зүйтэй байх хэрэгтэй. Ёс зүйтэй байна гэдэг нь нөгөө бүх оролцогч талын өмнө ижил хариуцлага хүлээх гэсэн үг. Энэ оролцогч тал гэдэг дээр дахиад сануулж хэлэхэд энд бол ихтэй сургуулийн зөвхөн багш нар биш оюутнууд түүний эцэг их асран хамгаалагч за тэгээд дээрэс нь ажил олгогчид за бусад энэ ихтэй сургуулийн үйл ажиллагаатай хамтарч ажилладаг судалгааны байгууллага төв гих мэтлэнгийн бүх хүмүүсийг бол энд оролцогч тал гэж байгаа англиар бол үүнийг stakeholders гэж нэг үгээр тайлбарлаж хэлдэг. За ер нь бол энэ гаргасан шийдвэрийг ямар нэгэн тийм эрсдэл гарч байгаа бол тэр мэдээж үйл ажиллагаа явуулж байгаа учраас эрсдэл гарах магадлалтай. Гэхдээ үүнийг хэрхэн сайжруулах вэ гэдэг энэ тогтолцоог энэ засаглалынхаа тогтолцоон дотор багтааж оруулсан байх хэрэгтэй гэсэн. За үүний дараа энэ бүгдэд тэгш нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй. За энэ болохоор үнийг сонирхсан хэн болгон тэр нээлттэй бодлого нь ойлгомжтой. Бүх баримт бичиг үндсэн тэр баримт бичгүүд нээлттэй веб дээр байршдаг. Хин ч үнийг энэ мэдээллийг ямар нэгэн саадгүйгээр авах боломжтой байхын нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй болдог. За ер нь бол байнга ингээд нийгмийн хөгжлийн дагуу бидний одоо энэ жил төлөвлөсөн ажил магтгүй энэ нийгэм гарч байгаа өөрчлөлтөөс шалтгаалаад дараа жил өөрчлөгдөх магадлалтай. Одоо жишээлбэл COVID-19-ийн нөхцөлд бол ихтэй сургуулиудын бодлогууд бол зарчмаар нэлээд өөрчлөгдсөн. Маш их олон хууль тогтоомж одоо энэ дүрм журмууд шинжилж гарсан. Тэгэхээр энэ ерөөсөө цаг хугацаа алдалгүйгээр гарч байх хэрэгтэй. Энэ аж үйлдвэр нийгэмд гарч байгаа энэ бүх өөрчлөлт шинжилтийг маш хурдан хариуг нь өгдгөөр үнийг цогцоолох хэрэгтэй гэсэн үг. Одоо тэр ашиг хяналтын одоо тэр бүхэл бүтэн систем маань гаднаас орж ирдэг энэ нөхцөлд хариу үйлдэл хийдэг байхаар зохиомжлох хэрэгтэй гэж энэ дээр бол анхааруулж байгаа. За тэгээд энд мэдээж дэд боловсрол учраас стандарт чанарыг бол байнга сайжруулж байх хэрэгтэй. За тэгээд ер нь бол үндсэн одоо энэ бүх олон зүйлийн дараа бол олон нийтэд сэтгэх итгэлийг дээд боловсролын байгууллагууд өөртөө бүрдүүлэхийн тулд ерөөсөө энэ дээд боловсролын засаглалд ач холбогдлоо гэж хамгийн түрүүнд энийг бид авч хэлчихэж байгаа юм аа. За ер нь бол энэ засаглал дээр сайн засаглал гэдэг ийм зүйлийг бол бид байнга ярьдаг. Англиар үнэ good governance гэж нэрлэдэг. За энэ төрлийн бас сургалтууд манай бас болж байсан төрийн 6 их сургуулийн удирдлагын төвшинний хүмүүс энд оролцож анхны сайн засаглалын талаар тэр тусмаа дээд боловсролдох сайн засаглалын талаар бол сургалт явуулж байсан. Тэгээд энд оролцож байгаа хүмүүсээ бол та бүхэн бас тодорхой хэмжээгээр санаж байгаа байх. За мэдээж энэ сайн засаглал бол хариуцлагатай байх хэрэгтэй. Гол нь өөрийнхөө гаргасан үр дагаврыг өөрөө бүтэн хариуцдаг байх хэрэгтэй. Хариуцлагатай мөнгөн дүнгээр гэдэг юм уу одоо ийм хариуцлага хүлээдэг байх хэрэгтэй гэж үүнийг бол тодорхойлдог. За англиар бол үүнийг accountable гэдэг энэ бол зөвхөн responsible гэдэг үг биш. Энэ бол accountable буюу яг тэр гаргасан шийдвэртэй хариуцлага хүлээж бүрэн хариуцлага ухамсарлалт түүнийг одоо гаргасан алдаагаа засдаг байх гэсэн. Энэ бол хамгийн ихний сайн засаглалын үндсэн нэгдүгээр зарчим.
За мэдээж энэ бол дараа нь бол шилэн буюу транспарент гэж үг байгаа. За энэ ихтэй сургуульт за бүрийн ер нь бүх энэ байгууллагуудад бол ямар шийдвэр гарч байгаа нь бүх ажилчид болон бүх багш нар оюутнуудад нээлттэй байх хэрэгтэй. За энэ яагаад гарах болсон шалтгаан нь хүртэл тодорхой байх хэрэгтэй. Яагаад энийг хэлж байна гэхлээр нөгөө тэр гаргасан дүрм журмыг тэр гаргасан шийдвэрийг дагаж мөрдөх хүмүүс би яагаад үүнийг мөрдөх ёстой юм бэ гэдэг тэр бүх мэдээллийг нь хангалттай нээлттэй тавих ёстой гэсэн үг. За тэгснээр бид энэ байгууллагын бодлого дүрм журмыг дагаж мөрдөх ингэснээр бид энэ байгууллагынхаа өөрийн гэсэн тэр соёлыг бий болгох өөрийн бизнесийн дүрмтэй болох энэ явцдаа бид өөрийн байгууллагын тэр үнэц зүйлийг өөрийн соёлыг бүрдүүлэх бол энэ сайн засаглалын 3 дахь зарчим байгаа. За мэдээж шуурхай байх хэрэгтэй. Ер нь бол бизнесийн байгууллагуудад бол цаг хугацаанаас шалтгаалсан энэ мөнгөний алдагдал эднэр их гардаг учраас арга хэмжээ бол маш хурдан авдаг. Гэтэл энэ байдал маань яг сургууль дээр ирэхээр нэлээд утаашрах хамтлагтай байдаг учраас аль болох энэ цаг хугацаа алдалтгүйгээр шийдвэр гаргадаг. Энэ шийдвэртэй хамааралтай хүмүүст тэр бүх мэдээллийг цаг хугацаанд нь мэдээлж байх олон нийтэд мэдээлж байх. Тэгээд үүнийхээ дагуу тэр олон нийтэд үйлчилж байх үүргээ энд бол тусгах хэрэгтэй гэж үздэг. За 5 дугаарт бол энэ тэгш бөгөөд бүгдийг хамарсан equity гэж нэрлэдэг. Энэ үрэсө хин тэр байх нь хамаагүй энэ бүх мэдээлэлд бүх одоо энэ бодлого шийдвэрт гасан үр дүнг одоо оролцох тэр боломжийг нээлттэй арих хэрэгтэй гэсэн 5 үндсэн зарчим байгаа. За тэгээд энэ бол Сингапурын жишээ. Тэгээд энийг бид бас өөрийнхөө сургууль өөрийнхөө байгууллагад бас үнийг жишээ болгоод харуул. За эднийг бол ийм их сургуулийн засаглалын хороо гэж байгуулдаг. Энэ хороондоо болохоор ерөөсөө ажил олгогчдыг маш их олон тоогоор оруулдаг. Нэг өснө тэр төгссөн төгсөгчд маань хаана очиж байршах вэ? Гэдэг тэр одоо яг тэр ажлын байр болгож байгаа энэ тана төгсөгчдийг ажиллаар хангаж байгаа тэр хүмүүсийг бол маш их орон тоогоор оруулдаг. Тэр байтугай дарга нь хүртэл ийм ажил олгогч байгууллагын хүмүүс байдаг. Тэгээд энэ бол нэгдүгээрт бол энэ үүргээ тодорхойлоод за тэгээд энэ ажиллаа бол зохион байгуулдаг. За үүний дараа энэ захирлын бүрэлдэхүүн хэн байх вэ гэдэг тийм сургуулийн тэр менежментийг авч явж байгаа хүмүүсээс багш нараас оюутан суралцагчдаас энэ бүрэлдэхүүнийг маш сайн бүрэлдүүлж өгдөг. Үүний дараа ойлгосоо хүн болгоны ажиллах тэр хугацааг нь тодорхой хязгаартаа зааж өгдөг. Яг тэр хугацаанд ажил үргэлж гүйцэтгээд тэгээд дараагийнхаа хүнд хүлээлгэж өгдгөр явдаг. За тэгээд энд нөгөө гарч байгаа тэр нэг нь энэ засаглалын хороо учраас энэ бүх одоо үндсэн шийдвэрүүд гарч байгаа учраас энэ хурлын тодорхой зарлагддаг тэр нээлттэйгээр вебсайт дээр тавигдаж тэдний өдөр хурл болох гэж байна гэдгээ өөрсдөө бүр маш сайн мэдээд маш том хурлын зааланд хурлаа хийж байдаг. Тэгээ яг энийг бас яагаад ингэж хэлээд байгаа хэрэг биднийг бас энэ Сингапурын сургалтанд явж авах үед яг энэ тухайн Сингапурын сургуулийн захирал шинээр томигдсон захирал нь нийт хамт олонд өөрийнхөө үйл ажиллагааны тайлан одоо тайлан биш төлөвлөгөөгөө танилцуулах хурал гээд тэр өдөр нь бүр өдөөс хойш бүх сургуулийн хичээлийг зогсоогоод оюутнуудад нөгөө чөлөөт бийдаалтын цагуудын тавиад өдөөс хойш бүгдээрээ тэр сургуулийнхаа заалан цуглаад хурлалтаа бидээр явлаа гэд явж ирсэн. Тийм болохоор энэ ерөөсөө урднаас бүр ингэж зарлагдаад тэгээд бүр тодорхой зүйлд нь хүмүүс нь бүр нөгөө өмнө нь урчилж ямар зүйл ярих цагийг нь мэдсэн байж байгаа. Бүр асуулт хариултаа бэлдэж ороод энэ хурлалтаа оролцдог юм байлаа. Ингэснээр оролцоог илүүсэ хангаж өгдөг нь бол харагдчихсэн. За тэгээд энэ хорон дарга мэдээж хин байх уу гэдэгтэй түрүү ярьсан гадны үнийг буюу тэ ажил олгогчдын том төлөөллийг тавьдаг. За энэ дээр нөгөө ёс зүйн бас маш том үүрэг хариуцлага өгдөг. Энэ орж байгаа гишүүд бол ямар нэгэн хэмэлт цалин өгдөггүй гэж ярьж байсан. Эднэр бол зөвхөн нэр хүндэлт нь бол маш их өндөрт өргөгддөг. Энэ ихтэй сургуулийн ийм засаглалын ийм хороонд орж ажилласнараа тэр хүний өөрийнхөө нэрийнхээ хуудсан дээр хүртэл үнийгээ бичиж бусдад ингэж харуулах тийм
одоо маш их үнэт зүйлийг өөртөө бий болгож байгаа гэж боддог учраас хүмүүс бол энэ маш их тийм хариуцлагат ордог талаар бас бидэнд ярьж байсан. За тэгээд энэ мэдээж үйл ажиллагаа бүгд бол шилэн буюу бүгдэд нээлттэй бүх төр гүйлгээ одоо бутлахын баримтууд түүний гарсан үр дүн түүний дүгнэлтүүд бол бүгдээр нээлттэй тавигддаг. За ингэснээр энэ засаглалын манлайллыг бол тухайн ихтэй сургуулиуд өөрсдөө бий болгохоо бусдад бид хаа хүрэх гэж байгаа гэдэг тэр замыг нь зааж өгдөгөө гэж энээр ярьж байгаа. За тэгээд энд энэ Дэвис гэдэг хүний 2003 онд биччихсэн дээд боловсролын манлайллын талаар бичсэн зүйл байгаа. За энэ бол нөгөө шинэ хөтөлбөр буюу бидний ихтэй сургуулийн гол үндсэн зүйл бол бид нөгөө оюутан суралцагчдад санал болгодог хөтөлбөр байгаа. Тэгэхээр тэр хөтөлбөрийг шинээр санаачилж энэ нөгөө цаг хугацаанд шаардлагатай хөтөлбөрийг бий болгохдоо өөрсдийнхөө тэр зохион байгуулалтын бүтцийг байгуулна. Нэг ёсондоо хөтөлбөрөөсөө уялдаатайгаар энэ байгуулгын үйл явц өөрөө одоо бүтцлэгддэг гэсэн үг. Яг энэ санаа бол. Түүнээс биш манай одоо энэ бүтцтэй бид ямар хөтөлбөр байгуулах вэ биш. Нийгэмд ямар одоо тэр ажил олгогчдын хүсэлт одоо хэрэгцээ шаардлага нь ямар зүйлийг хүсэж байна. Түүнтэй уялдаатайгаар байгуулгын бүтцс рүү хүртэл ордог гэсэн үг. Ингэснээрээ тэр чанарыг сайжруулахад байгуулгын бүтнээр нь эсвэл зарим эсгийг нь ингэ шинэ чиглэлээр үр дүнтэй хүний нөөцөөр ингэж удирдах энэ үйл ажиллагаа бол ер нь энэ дээд боловсролын манлайлал юм шүү гэж гаргасан байдаг. Тэгэхээр энэ бол яг бидний хувьд бас нэлээд тийм анхааруулттай тийм асуудал. Яагаад тэгэхээр бид бол өөрсдийнхөө байгаа боломжн дээр энэ хөтөлбөрөө санаачлаад байдаг бол харин энэ эсэргээр хөтөлбөр биднээс юу хүсэж байна? Түүний төлөө бидний бүтц ямар байх вэ гэдгээ шинжилж явах нь яг энэ дээд боловсролын засаглал манлайллын үндсэн гол зүйл нь байгаа. За тэгээд энэ дээр ол яг энэ байгууллага нэгэн тийм өөрийнхөө үндсэн тэр алсын хараа эрхэм зорилгоо ихлээ тодорхойлох шаардлагатай болдог. Нийгмээс бидэнд ямар шаардлага байгаа учраас бид өршиж чадахгүй байна. Бидний одоо энэ их сургууль, бидний онцлогтой сургуулийн орших бусдаас ялгаатай байх, бидний бусдаас илүү хийж чадах тэр зүйл юу вэ гэдг нь л энэ эрхэм зорилго дээр бол тодорхойлогддог. Тэгснээрээ тэр оршихуйн үндэслэл гэж энд хэлээд байгаа. Тэгээ байгууллага тэгвэл бид үүнийхээ төлөө юу хийх ёстой вэ? Бид урт хугацаанд юу хийх вэ? Энэ бидэнд ямар үнцнийг авчрах вэ? За тэгэд үүнийг бид яг тогтвортой нөгөө хадгалж энэ үнцнийхээ төлөө өөрсдөө одоо чармайж одоо үнцэн тэр гол стратеги төлөвлөгөө гарах хэрэгтэй гэсэн үг. За яг эрхэм зорилго бол хит нарийн одоо зөвхөн нэг жижиг тийм зорилгын төлөө байвал бол энэ хит тийм явцсан болдог учраас нөгөө том зорилгоо бас харч чаддгүй гэж үздэг. За тийм учраас энэ доор талд болохоор тэр ямар зүйлүүдийг авч хэрэгэлдэг вэ гэдэг. За тэгэхээр энэ нөгөө бид хэн байх вэ? Энэ нийгэмдээ хаана орсон хэн гэж бид өөрсдөө үнэлэх вэ гэдэг бол энэ эрхэм зорилгын нэгдүгээр. За дараагийнх бол энэ байгууллага маань бид тэгвэл энэ зорилготой нийцэж ямар шинч чанартай байгууллага байх вэ гэдгээ тэгж тодорхойлдог. Тэгснээр бид юу хийж чадах вэ? Ямар ямар зүйлсийг хийх вэ? Хинд үйлчлэх вэ? Яг энэ тэр жижиг бүс нутагт уу эсвэл олон улсын хэмжээнд үү гэдэг бүгдийг. За тэгснээр бид нөгөө оролцогч талд буюу манай байгууллагыг хамтарч битэнтэй нэрхэм зорилгыг маань биелүүлэхийн тулд төлөө хамтарч ажиллах байгууллагуудад бид ямар үнцнийг тетэнд нэмж өгөх вэ гэдгийг бас тодорхойлж өгдөг. Энэ их сонирхолтой. Ингэснээрээ тэр нөгөө оролцогч талуудын сонирхлыг бас энэ өөрсдийнхөө бид нэрхэм зорилготой тусгаж өгснөөр бидний энэ нэг одоо хамтын ажиллагаа эхнээсээ л илүү тодорхой болдог гэж үздэг. За тэгээд энд хэдэн жишээ байгаа. Одоо энэ жишээнүүд дээр бол хамгийн ихнийх нь энэ Сингапурын үндэсний их сургуулийн эрхэм зорилго байгаа. За энэ бол QS ranking-аар дэлхийд 11-р байр эзэлдэг ийм байгууллага. За эдгээр болохоор ерөөсөө боловсрал, судалгаа, үйлчлэгээр дамжуулан хүмүүсийн
бодох хэв маяг хийх зүйлийг өөрчилнө гэж. Энэ бүр айгүй тийм амбицтай зорилго тавьсан. Яг бид яг энэ тавьсан зорилгыг бодоод үцхэд Сингапурын үндэсний их сургууль яагаад энэ зорилго тавьчих гэхээр үнэндээ тэднийд бол байгалийн нөөц, их усүр, хомс хязгаарлагдмал. Тэгээ тэд бол зөвхөн юм одоо оюуны үнцнийг л бий болгож байж өөрсдөө дэлхийд өрсөлтнө гэж энэ бол боддог. Угаасаа тэгхээс өөр аргагүй орсон тогтнохын хувьд. Тийм болохоор бид нэ эдний тавьж байгаа зорилго бол яг энэ боловсрол судалгаа. Тэгээд дээрэс нь үйлчлэгээр хүмүүсийн бодох хэмжээг бид өөрчилнө. А давхар бас энд чинь нэг олон үндэсний тийм уулс учраас энэ бүх энэ дэлхийд үйлчлэх гэдэг зүйл нь бас энэ давхар бодогдчих. Одоо энд тусгасан байгаа. За дараагийн завгар болохоор энэ QS ranking-аар дэлхийд 1-р байр эзэлдэг MIT буюу Massachusetts-ийн технологийн их сургуулийн эрхэм зорилго байна. За энд бол янз бүрийн ухсаа гаралтай хүмүүсээс бүрдсэн манай сургуулийн олон нийтийн оюун мэдлэгийн эрчим дэмжлэгийн дор чанартай сургалт, танин мэдхүн урам зоригөх боловсролыг оюутанд олгох нь Massachusetts-ийн технологийн институтын зорилт байна. Энэ бол бүр ингээд бүх үндэс тухсатны хүмүүст бид адилхан нээлттэйгээр тэднийг хөтвөхчүүлж тэдний дэмжлэгийг авч чанартай сургалтыг явуулна. Энэ бол нэлийн тийм хамгийн амбицтай хоёр эрхэм зорилго байгаа. За нэгэн эрхэм зорилго буюу бидний оршихуй үндсээ тогтоосон бол дараа нь алсын хараа буюу урт хугацааны стратеги төлөвлөлдөг. За энэ болохоор энэ урт хугацаанд бид яг хаанаас хаа орох вэ гэдгийг тодорхойлдог. Энэ ирээдүйд хүрэх боломжуудаа нэлээд сайн тодорхойлж өгдөг. Ингэснээр бид нөгөө хамтдаа хүрч ямар ямар бидэнд саад тотгор сорилт бий болох уу? Үүнийг бид хэрхэн давх уу? Үүнийг давхын тулд ямар сэтгэлчүүлэлт, ямар одоо урамшууллыг бий болгох уу? За ингэснээр гол нь тэр энэ байгууллагад ажиллаж байгаа бүх оролцогчид, бүх ажилчид өөрсдөө энийг хүсэж үүгээрээ бахархаж би энэ байгууллагын нэг гишүүн шүү гэдэг тэр бахархлыг бий болгохыг энэ алсын хараанд бол голч тавьдаг. За дараагийн харуулж байгаа зүйлд бол энэ ерөнхий үндсэн дарааллыг гаргаж байгаа. Тэгээд эхлээд бол энэ алсын хараа буюу бидний оршин тогтгоны үндэслэл түүний эрхэм зорилго буюу урт хугацаанд хүрэх бидний зорилго. За тэгээд энэ эрхэм зорилго үнэт зүйлс бол өөртөө энэ хугацаанд бий болдог гэж үздэг. Тэгэхээр бид энд өөрийн гэсэн байгууллагын соёлыг бий болгож байгаа. Бусдаас ялгаатай. Ингэснээр одоо яг үнийг хэрэгжүүлэх тэр стратегийн дунд хугацааныхаа нөгөө зорилтуудыг бий болгох боломжтой болдог. Энэ итгэлцэлтээр одоо энэ Сингапурын их сургуулиас бидний санал болгосон зүйл бол энэ гурван зүйл одоо энд гарч ирж байгаа тийм. Шилдэг сургалт, шилдэг үйлчлэгээ. За тэгээд дээрээс нь нөгөө сургалт нь шилдэг судалгаатайгаа нөгөө шилдэг менежмент, байгууллагын шилдэг төгөлдөршилтэйг бол шилдэг засагдал, шилдэг менежмент явж байгаа. Ингэсээр шилдэг хөгжил, оролцогч талын сэтгэл ханамж гэсэн зүйл гарч ирснээрээ энэ стратегийн ихтгэлцэл бий болтгоо. Одоо бид нэгэнт ихтгэлцлийг татчих авч чадсан бол үйл ажиллагааныхаа наривчсан төлөвлөгөөнүүдийг гаргаад ер нь бол энэ KPI гэсэн нэртэй шалгуур үзүүлэлтүүдэд тодорхойлох боломжтой байна гэж үздэг. Тэгэхээр яг энэ завгараа ерөнхийдөө энэ байгууллагынхаа алсын хараа эрхэм зорилгыг гаргахыг шүтээсэн үед бол нэлээд хичээж ажилласан. Багш нарын төлөөлөлөөр шүтээс 20-30 гэдэг төлөвлөгөө гаргахдаа бид бас л яг энэ зарчмыг бий болгохыг хичээсэн. Ер нь бол энэ Монгол улсын их сургууль дээр мөн адил бас энэ эрхэм зорилго алсын хараа гаргасан байдаг. Тэгээ та бүхэн бас яг энэ веб хуудасаар айлчлаа шүтээсэн гэсэн веб хуудасаар ороход бол шууд эхний хуудас дээр энэ бүгд хичээтэй байгаа. А яг үнтэй холбоотой шүтээсийн 20-30-той холбоотой яаж таныг гаргасан гэдэг дээр холбогдох бол яг тухайн ажлын хэсэгт бас ажиллажсэн хүмүүстэй холбогдож та бүхэнд бас тодорхой хэмжээний хил талаараа мэдээлэл өгөх боломжтой. За тэгэхээр ер нь бол энэ дээрээсээ доошоо стратегийн зохион байгуулалт болон түүнийг хэрхэн бусдад хүргэх вэ гэж хардаг бол нөгөө талаасаа энэ бүх үйл явцад ажилчдын оролцоо
тэдний хяналтыг бий болгосноор нөгөө төрөвч яриад байсан сайн засагдлыг үндсэн зарчим болгох тэр шилэн байх бүхнийг оролцоо гангсан байх гэдэг зүйл энэ бүх процесс явагддаг. Тэгвэл алсын хараагийн дарган бодоод тэгээ бусдыг нөгөө ректор проректорд нэгээд гээд шат шатандаа хийдэг үсэнд бүх төвшин бүгдийн оролцоог хангасан байх шаардлагатай гэж үздэг. За нэгэнт ингээд энэ стратегийн чиглэлийг тогтоогоод үйл ажиллагааны төлөвлөгөө боловсруулсан бол ер нь бол энэ сайн засагдлын одоо яг практик үр дүнг энэ ажилчтай холбогдож одоо яг ажиллагсад ямар асуудал гарч байна түүнийг хэрхэн шийдвэрлэх үү гэдэг холбоотой юм гэтрэг холбоотой ажиллах хэрэгтэй гэж үздэг. Энэ болохоор нэг удаа гараад шууд батлагдаад ном болоод явна гэхээсээ илүүтэй зарим нэг юм үзүүлэлтүүдийг бол жилдээ сайжруулж явах боломжтой байх хэрэгтэй гэд үүнтэй холбоотой ийм ажилчдын оролцоог тэдэнтэй харилцаж байж гаргаад стратегийнхаа энэ төлөвлөгөө гаргах ёстой гэсэн ийм төлөвлөгөө зураглыг энд гаргасан байгаа. За мэдээж энэ төлөвлөгөөг биелүүлэхийн тулд ямар үйл явц бий болох вэ? Хэрхэн энэ хүмүүстэйгээ харилцах вэ гэдэг нь яг тэр дөрөн зүрмээр тодорхойлогддог. Үүнийг ямар арга хэрэгслэр яаж нэг бөглүүлдэг юм уу, гуулцах юм уу, санал асуулга авах юм уу гэдэг бүр завгүйр тайлбар ирэх схемүүд нь бол бүрэн гарч бий болдог. Тэгснээр энэ бүх үйл явц бол яг нэг форматаар ижил төвшөнд бүр доороосоо дээшээгээ бүгд ажиллах харилцах боломжийг бүрдүүлдэг. За энэ бас Сингапурын их сургуулийн завгүй байгаа. Та бүхэн эндээс бас Сингапурын их сургууль дээр ямар хэн зарлаг гаргасан байна. Эдний бас их сонирм. Ready буюу нэг бэлэн гэдэг тийм үгийг авсан байгаа. Тэгэхээр энэ амьдрал бэлэн, ажилт бэлэн гэдэг. Энэ бас манад бас нэлээм бас хэрэг болох болов гэж би бол хувьд боддог. Яа тэгэхээр нөгөө сургуулаа төгсчөөд ажилтаар гарахаар дахиад нэг 3-6 сарын сургалтанд сууж яаж тухайн байгууллагын бас л эрхэм зүйлээ ойлгоод тэдний бүх процесс нь шинээр суралцаад тэгээд бас нэлээд цаг хугацаа алддаг гэсэн асуудлыг байн гэрдэг. А тэгвэл бид нөгөө хөтөлбөр дотроо тэр яг төгсөж байгаа очоод ажиллаж байгаа байгууллагын үйл ажиллагааны нарийн тэр технологи тэр соёлоос нь сургалтандаа хамруулж чадсанараа ингэ хамруулахын тулд тэр бас ажил олгогчдын оролцоог бүрэн оруулж чадсанараа шууд сургалт төгсөхдөө л ажилт билээ. Хүнтэй харьцахад амжилт билээ. Юу нь бол дэлхийд билээ. Хаач очиж ажиллах юм бэ? Универсал хүнийг бид бэлтнэ гэж Сингапур политехник бол өөрийнхөө энэ юу гаргасан байдаг. Тэгээ энэ үнийгээ дагаад юм доор нь гарч байгаа зүйл бол яг энэ нөгөө үнийгээ яг энэ төлөвлөгөө одоо яг энэ гаргаж байгаа зорилготуудаа бас юм карт маягаар ийм нөгөө постэр маягаар нийтд нөгөө нээлттэй тавьж өгдөг. Тэгснээр нөгөө энэ сургуульд элсэж орж байгаа ойдсон суралцагч тер ажиллаж байгаа багш нарч тер эднийг ажилд авах тэр ажил олгогчд тер энэ сургуулийн байгууллагад би хөрөнгө оруулаад бизнесээ ахиулын судалгаагаа хий гэж бодож байгаа тэр сургалт судалгааны байгууллагууд хүртэл яг энэ одоо зүйл дээр нь төвлөрч ажиллах боломж нэгдэх гэсэн. Тэгэхээр нөгөө зөвхөн нөгөө сургуулийн хан дээр байх биш. Маш их олон маягаар ингэ түгээлтийн ажлыг бол давхар хийдэг юм байлээ. Ер нь бол энэ Сингапурын туршлагаас та бүхэн харъя гэвэл эдний нөгөө веб хуудасаар нь яваад арахад бол эдний бүх энэ зорилго зорилтууд, эдний энэ эрхэм зорилгоуд нь бүгд маш тодорхой харагддаг. За манай шүтээсээ хувьд бол бас үүнийг нь дуурайгаад өөрийнхөө веб дээр тэр стратеги 2030 бол нэлээд хэлттэй тавьж өгсөн. Сурталчилгааны газар энэ тийм бас хийж байгаа. Тэгээд энэ бас нөгөө хүмүүсийг нөгөө сэтэлжүүлэх, чиглүүлэх тийм ийм давхар давхар үүрэгтэй байна. За тэгээд энэ Сингапураас яг гаргаж байгаа энэ хүн манлайлал гэдэг бол алсын хараа гэдэг тэр хаана байгаа мэдгэхгүй зүйлийг бодит болгож чадах юм байна шүү гэсэн итгэлийг л бусдад төрүүлэх явц. Яг одоо энэ сум дээр хаасан шиг тийш очих нэг яг ингээд заахад би яг ийм юм хийх хүсэж байгаа гэдэг зүйлээ тодорхой болгох юм бол энэ нөгөө алсын хараа илүү үр дүнтэй хэрэгжих боломжтой болдог гэж үздэг. Мэдээж энд нөгөө бас л дахиад хамт олныг оролцуулдаг. Мэдээж түүнийг хамт олныг зөвхөн оролцуулна гэхээсээ
эрх мэдлийн хангалттай тавьж өгдөг гэсэн. Яг энэ алсын харааг хэрэгжүүлэх, алсын харааг төлөвлөх, алсын хараагийн стратеги төлөвлөлт гаргах энэ бүх үйл явцад бүх тэр хамт олныг хангалттай оролцоог нээж өгөх нь хамгийн тэр давуу тал наа гэж. За тэгээд нөгөө түрүүч ярьжсэн гурван үйл явцын дагуу яг энэ ямар ямар үйл ажиллагаа байж болтгоо гэхээр яг үйл явц харилцаа гэхээр захирал нь өөрөө төлөвлөгөөгөө танилцуулаад за ийм мөчлөг эхэллээ, ийм хугацаанд дараа ийм үр дүн төрсөн байна, энэ жилийн төлөвлөгөө бол тэр, удирдлагынх тэр, сарынх тэр гэдэг ерөөсөө бүр ингээд төлөвлөсөн ажлуудаа танилцуулдаг. Өөрөө ширэн дээр тавьсан байж байгаа гинт шахахдаг биш, энийг бүх нийтэд нээлттэй танилцуулдаг гэсэн. Энэ дээр дагаад шууд дээд удирдлага буюу менежментийн багийнхны төлөвлөгөө тодорхой болдог бүх салбаруудаараа. За тэгжээ чи нөгөө бүр энэ одоо төр чи миний энэ яриад байгаа таван хоолын хурал гэдэг нь нөгөө маш том хурлын заалтанд өөрийнхөө төр бүх үйл ажиллагаа бүрэн танилцуулж нээлттэйгээр зарлах байх ярьсан. За нэг давхар микрофон нээлттэй байна. За дараа нь тэр нөгөө арга буюу арга хэрэгслийн юу байдаг вэ гэхээр энэ багш нарын одоо тэр хоорондоо харилцах боломж нээдэг. Энэ ирээдүрүү хамтсан тийм шинжилгээнүүдийг маш их олон салбаруудаар өөрсдийнхөө төлөвлөж байгаа хөтөлбөрүүд дээр төлөвлөгөө хийдэг. Тэгэхээр STEP гэдэг анализыг та бүхэн өмнөх сургалтуудаар бол хангалттай сайн үзэж танилцаж хэрэгжүүлсэн байх гэж найдаж байна. Манад STEP гэдэг нэг ийтэйгээр бас хэрэгэлдэг. Гэхдээ та бүхэн нэг бол санаж байгаа. Гэхдээ би бас дахиад нэг нэхэж дурсвал S social буюу нийгмийн хэрэгцээ шаардлага юу байна? T буюу технологийн хэрэгцээ шаардлага юу байна? E environment буюу хүрээлэн орчны шаардлага хэрэгцээ юу байна? Дараагийн E бол economy буюу эдийн засаг санхүүгийн ямар хэрэгцээ шаардлага байна? Сүүлийн P бол policy буюу бодлого одоо засаглалын хувьд ямар хэрэгцээ шаардлага шинээр энэ хөтөлбөр дээр тавигдчих байна вэ гэдэг юм шинжилгээг харснаа хөтөлбөрөө 5-аас 10 жилийн дараа хэрэгжиж үр дүн гарах юм шүү. Мэдээж одоо эхлэлт авч байгаа хүнд 3 жилийн дараа, 4 жилийн дараа, 5 жилийн дараа ажилд гарахад бидний төлөвлөсөн STEP-ийн дагуу яг тэр үр дүнгийн дагуу ажил амжилт бэлэн болсны гэсэн шинжилгээг төрүүлж ийдэг гэсэн. За тэгээ мэдээж нөгөө SWOT буюу бидний хамгийн хэрэгждэг юм юг шинжилгээний аргыг бас хэрэгжилж бидэнд ямар боломж байна, ямар эрсдэл байна, үүнийг бид хэрхэн даван толох уу гэдэг зүйлээ тавьснаар нөгөө жил болгон энэ нөгөө тайлангаа хэлснээр эндээс засаг сайжруулах зүйлүүд нь явагддаг гэсэн. Тийм болохоор энд одоо бүр хамт олны бүрэн төлөвлөгөөг хамт олноос гарч болдог. За байгууллагын хувьд одоо төсөлгийн чиглэлтэй холбоотой зүйлд тухайн нэгжийн оролцоо ямар байх вэ гэдэг тал дээр бүр ингээд тусгай анкетууд гаргадаг. За тэгээд энэ энд ажилчид оролцогчид хэрхэн оролцох вэ гэдэг энэ цагварууд маш тодорхой төлөвлөж үүсдэг. Мэдээж эхний ээлжинд нь бол маш их ажил мэд боловч нэг ингээд бүгдийг нэгтгэхэд авцсны дараа бол энэ маш хялбар болдог. Тэгээ тогтмол хямж яг тэр өөр завгараар асуудаггүй нөгөө л завгараараа яваад гэдэг учраас энэ бол нөгөө өмнө жилийн гарсан өгөгдлийг дараа жилд нь харьцуул судлаад бидний өсөл бууралд хаа байна гэдгээ илүү бодтойгоор харах боломжийг бүрдүүлдэг гэсэн. Тэгэнт ерөнхийдөө энэ үйл явц гэдэг бол тийм өөр нэгэн аяллыг бий болгодог. Эндээс бүх үйл явц явхад нөгөө бидний оршин тогтнож байгаа үндэс маань тодорхой болж алсын хараа ихэм зорилгоо илүү тодруулдаг. Тэгээд эндээс үйл ажиллагаа төлөвлөгөө явдаг гэдгээр ингэж гаргасан байгаа. За энд бас их сонирхолтой юм загварууга та бүхэн бас яг энэ алсын хараагаа дахин шинээр төлөвлөх үед бас энэ аргыг хэрэглэвэл эхлээд нөгөө ажиглалт хийгээд бидэнд ямар боломж нэ STEP анализ маягаар ер нь бидний иргэн тойронд ямар нөхцөл бүрдээд байна, ямар боломжууд бидэнд бий болгоод байна, ямар сорилтууд бий болж байна, бид энд хэрхэн оролцох, бидний эдийн засгийн нөөц боломж байна, бодлоготой хэрхэн нийцж байна гэдгээ хараад маш их ингээд затраад явдаг. Тэгээ энэ затарсан олон зүйл буюу энэ нөгөө
судалгааны гарга зүгээр болоод дивержэнс буюу нэг затлах ингэж анализик бол маш их ингэж хийдэг бол дараа нь бид нөгөө тодорхой алсын зорилго төрөх юм а тодорхойлоод өгөнгүүт нөгөө эн чинь нөгөө фокус буюу хязгаар яг тодорхой болоод эхлэнгүүт түүшиг түүн рүүгээ нөгөө ингэж шүүлтүүрээл босод одоо бүх ингээд нөгөө зорилго зорилтууд ингээд нэгтгээд явчихдаг. За энийг бол конвержэнс гэж бас нэрлэдэг. Яг энэ арга дивержэнс буюу задлаад конвержэнс бол нөгөө нэгтгэнд өгнөх бидний хар бол нөгөө синтез гэдэг процесс бас энд бас явж яг алсын арга тодорхойлдог юм билэ. За тэгээд эндээс энэ процессын дагуу гаргасан энэ алсын арга бол өөр юм гэсэн юм сонирхолтой ат шатлыг бий болгож яг үүнийхээ дагуу байгуулгын хамт олон нэг сэтэлжүүлэх үндсэл нь болж өгдөгөө гэж энэ дээр яаж тайлбарлах вэ? Энэ үйл явц бол нөгөө дээрээс доошоо мэтэж нэг чиглэл байгаа буюу нөгөө манлайл буюу тэр одоо менежментийн багийнхнаас багш хамт олон до мэтэж хамгийн ихээ санаачлал гаргадаг. Бид энэ төрмөр байна. Иймэрхүү зүйл хиймээр байна гэд өөрсдөө харилцдаг. Тэгээд нөгөө хүмүүсийг оролцуулах тэр нөхцөлөө урьдаг гэсэн бүх боломжийн нээдэг. Доороос байгаа хүмүүс бол тэр нөгөө гад ийм санал байдаг холбогдох боломжийг нь нээж өгсөн нөгөө тохиолдолд нөгөө үйл ажиллагаанд оролцдог. Тэгээ нөгөө bottom up down гэдэг нөгөө яриад байдаг тийм. Энэ бүх процессыг аль аль талаас нь хийснээр алсын хараагаа тодорхойлох нь хамгийн зүйтэй гэж үздэг. За энэ Сингапурийн жишээ байгаа. Энэ дээр болохоор яг өөрсдийнх нь тухайн үед хэрэгжилжсэн эрхэм зорилго нь одоогийнх нь тэгээ ирээдүйд бид ийм шиг орно гэдэг. Энэ дээр өөрсдийнх нь ингэж бүх багш нартайгаа ярилцаж хэлэлцээ саяны тэр дээрээс доошоо доороос дээшээ гэсэн зарчмаар хоорондоо олон хүмүүсийн оролцоотойгоор хийсэн зүйл дээр нөгөө амьдрал бэлэн, ажил бэлэн, ертөнцид бэлэн, суралцагч нарыг ирээдүйд бэлтгэх тийм бид өөрсдөө бэлэн байгуулах одоо тэр ready тийм юу л хийхэд шууд бэлэн болно гэсэн өөрсдөө эрхэм зорилгыг тодорхойлсон баг. Тэгээ эндээс яг энэ нөгөө өөрсдийнхөө алсын арга хэрхэн одоо тодорхойлж эрхэм зорилго гаргасан талаар бидэнд танилцуулсныг та бүхэн төсөөлж хүргэж байгаадаа баяртай байна. За тэгээд энэ нөгөө веб дээр өөрсдөө байрлуулад энд нөгөө үндсэн гурван чиглэлээр нөгөө motivated student гэж байгаа. Нөгөө урам орчихсан. Би бол ингэж явах юм бол ажилтай байгаад явах юм байна. Би насан туршдаа суралцах юм байна. Өөр өөрийгөө өдөртөд чаддаг зорилго өөсөлд тэмүүлэлтэй ийм зүйл болох хүн болно гэдэгтэй итгэл төрж байгаа. За тэгээд эндээс өндөр мэдлэг ур чадвараар үйлчлэнэ гэж тууштай бид илмэлцэнэ. За тэгээд халамжлан сургах гэж байгаа энэ би биш бид. Дандаа Сингапурын жишээн дээр нэг дээдлэлд нэмэх тэмдэг яваад байдаг. Би болон та хинч нэмэгдэж олно. Та бидэн дээр хамтарч ажиллахад бид хизээд нээлттэй байгаа шүү гэсэн энэ бодлогоо бас өөрөөхөө байна. Алсын хараанд оролцсон байсаа. За тэгээд саяны нөгөө inspired learner те servant mastery caring community гэсэн энэ бүх зүйл нь нөгөө алсын хараан болж тогтж байгаа маа. За тэгээд энэ дээр нөгөө стратегийн төлөвлөгөө гаргахтаа бид ер нь бол өмнө нь хийсэн зүйл юу байв? Энэ туршлага дээр бид дараагийн жилүүдэд 5 жилдээ юу хийх үг хэмжлэнгээр бүх нөгөө үйл ажиллагаагаа жил болгоны төлөвлөгөө гаргаад ингээд явдаг энэ засаглалын энэ төлөвлөгөө бол маш чухал учраас за энийг түрүүн арын болдор багш бол маш тодорхой ярьцсан. Ер нь бол энэ нэг юм дөрвөн алхам явж байгаа. Эхнийх нь бол тодорхойлох нь бидэнд юу хэрэгцээтэй байна. Тодорхойлдог. Дараа нь түүнийгээ англиар define гэж байна. Дараа нь түүнийгээ загварчилдаг. За тэгвэл ингэж хий. Ийм арга хэмжээ, ийм зүйлүүдийг зохион байгуулъя. Буюу энэ дизайн. За тэгэнгүүтээ дараа нь эндээс нөгөө за тэгвэл бид ийм зүйлүүдийг ийм шалгар үзүүлэлтээр нөгөө гарч байгаа бодит зүйлээ шалгар үзүүлэлт нь ийм байх. Ингэснээр бид үнийг хэмжиж чадах юм байна гэдэг дэр хэмжих нэгжүүдэд би болгохдаг. За тэгэд үүний дагуу үйл явцуд бүгд ингээд
илүү олон үйл ажиллагаанд задарч явдаг. За тэгснээрээ бид нэг ахиц дэвшилт үнэлгээ хийдэг. Ахиц дэвшлээ бүгдийн нөгөө банк өөрчлөлт жил жилд гарсан ахиц дэвшлүүдэд бүгдийн нэмээ дараагийн илүү сайн үр дүнд хүрэхийн төлөө явдаг. Дараагийн нэг асуудал хурдхан шиг илрүүлж байж жил болгоо энэ асуудлыг яаж шийдвэрлэх үү гэдэг арга замдаа хүрдэг. Тэгсэн мөртлөө нөгөө ингээд мэтэс 5 жилийн өмнөх юм төлөвлөхөд хэцүү. 10 жил бүр хэцүү. Тэгээд жоохон алдаатай юм уу хэддэг ихтүүлсэн дутуу ботсон зүйл байгаа. Түүнийгээ дахиад шинжилээд явах энэ боломж нь нэгтэй байх хэрэгтэй. Ингэснээр түрүүн Арын Болдор багш хэлдгээр энэ зоригтой тохирсон чанар байхаас гадна нөгөө анхтай энэ чинь нөгөө босох үзүүлэлтүүдийг гаргаад байгаа байхгүй. Ядаж юуныг давж гарах шүү гэд. Тэгснээр нөгөө чанар маань шинэ үнцэн нэмэгдснээр энэ нөгөө чанар бий болж ийн гэж үздэг. Энэ зөвхөн мөнгө үнцэн гэхээс илүүтэй бас нөгөө оролцогч талууд энэ байгууллагатай хамтарч ажиллаж болох юм байна. Бид хамтарсан байдлаар ийм үнцэнд хүрэх юм байна гэдэг тэр ихтгэл үнэлтэнд хүрээд байх юм бол тэр оролцогч талуудын үнцэн гэж маш чухал үнцэн бий болсноор чанарын үзүүлэлтүүдийг бид маш өндөр түвшинд гаргана гэж үздэг. Ингэснээр энэ байгууллагын чанарын хяналтыг хийх тэр боломж нь бий болж байна гэж үздэг. За тэгээд мэдээж оролцог талууд оюутан, ажил олгогч, олон нийт, засгийн газар, их сургуулийн ажилчид гэдэг энэ бүхэн хүмүүсийг бүрэн хамруулж энэ хүмүүсээс гарсан бүх өгөгдлүүдийг, энэ бүх материалуудыг бүгдийг ингэж нөгөө нотлохоо баримтуулгаж хатгалж байдаг. Яг энэ суурин дээр л бид нөгөө химждэг гэсэн үг. Тэгэхээр хүрчихэж байгаа үр дүн маань химжигдгүүц байдаг дандаа. Нөгөө смарт гэдэг аргаар химжигдгүүц байдаг, тодорхой байдаг. Смарт specific буюу тодорхой байдаг. Тэгээд цаг хугацаатай байдаг. Яг энэ өөрийнхөө багцсан хугацаан дотроо яг тэр үр дүн гарах хууц байдаг. Хоорондоо хамааралтай байдаг. Гэв мэдгүй өөр нэг хүний төлөвлөгөө орж ирдэггүй. Энэ бүхэл бүтэн том төлөвлөгөө олохын тулд анхнаасаа нарийн бодсон төлөвлөгөөний гарга бүхцөл энэ процедурынхаа дагуу явдаг. Үүнийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг гарын авалгуудыг маш их олондоогоор гаргадаг. За тэгснээр нөгөө энэ бодлогууд нь бол илүү тодорхой болж байгаа гэх юм. Тэгэхээр ер нь бол энэ 3 дахь өдрийн сургалт аа өнөөдөр эхний өдрийн сургалт яг ийм чанарын байгууллагын төвшөнд ямар аргыг бид хэрэгжүүлж байгаа талаар хөдөө аж ахуйн их сургууль бас ЮТС-ийн багш нараас бас та бүхэнд өрсөлдөж туршлагаас танилцуулах байна. Тэгээд энд бол ерөнхий хөдөлгөөний хувьд ер нь яах ёстой гэж ярьж байгаа. Яг бодитоор юу хэрэгжүүлээд юу хийчих вэ? Ямар баримтууд цуглуулж байна гэдэг талаар та бүхэн 3 дахь өдрийн сургалтаас илүү мэдээлэл авах аа гэж найдаж байна. Тэгээд миний энэ гэлтэл байх цаг маань бас одоо хугацаанаас хэтрээд явж байгаа шүү. Тэгээд за одоо энэ дээр бас нэг зүйл харахад нөгөө энд бол яг тэр SBI-ийн одоо тэр чанарын шалгуур үзүүлэлтүүд түүнтэй холбоотой баримтууд юу байдаг вэ гэдэг бүр ингэж бодлогынхаа баримтууд ингэж тодорхой зааж өгсөн байдаг. Яг ийм зорилгод хүрнэ. Бидний зорилго гэвэл тэгвэл тэр зорилго маань ямар бодлоготой нийцэж байна. Үүний дагуу ямар тэр процедур буюу нөгөө үйл ажиллагаанууд бий болох вэ гэдгээ дандаа ярьдаг. Тийм нэг мөрөөдлийн ямыг заавал үйл ажиллагаа болгоч хувиргадаг. Ерөөсөө стратеги төлөвлөлт бол үйл ажиллагаа гэсэн үг. Тэр эрхэм зорилго бол ерөнхийдөө илүү гой мөрөөдлийн шинжтэй байдаг бол стратеги төлөвлөлтийнхөө төвшөнд бол үйл ажиллагаа болгож хуваагаад тэр үйл ажиллагааг яаж хэмжих вэ? Хин энийг хариуцах вэ? Ямар тохиолдолд үнийг биелсэн гэж үзэх юм? Бүр яг сайн сурагчтай болно гэдэг. Энэ ерөөсөө хэмжигдэх зүйл биш, мөрөөдөл юм биш. Яг бүр тодорхой заалтуудыг бүр тодорхой баримт боловсруулах гэдэг юм уу? Тодорхой одоо голч түн тэтгүрнийг бүр тодорхой бичих маягаар. Тэгээ түүнийг яаж баримтжуулах юм? Энэ зүгээр нэг тийм хурлын хэлтгэл гэхээс илүүтэй маш их олон бодлогын баримтчгуудээр тайлангаа баталгааж байх хэрэгтэй байдаг. Тэгээд яг үүнийг л давхар зоож өгөх юм бол бидний сайн яриад байгаа алсын хараа тэр засаглал манлайллын зүйл байна. Стратеги төлөвлөгөө болж хувирдгаа гэсэн үг. Байнга таавахын анхаарал хандуулсан баярлалаа.
Яг энэтэй холбоотой асуух зүйл байвал бас нэг 5 минутанд асуулт хариулт явуулъя. Заавал нэг асуулт байхгүй гэх шиг миний яриаг нь сонсогдож байна уу? Зүгээр сонсогдож чинь том хаасаа. Аа за. За илүү мэдээллийг бас би таахад өгөл өгье. За мэдээлэл нь болохоор нөгөө edX платформ нэгтгэхээр энэ засаглалын талаар, манлайллын талаар яг гаргасан тэр одоо Батарч Өгшин онл арга зүй тэр уулсрын онл арга зүй гэдэг тийм номын танилцуулгыг Батарч Өгшин өөрөө ярьж тайлбарласан видео танилцуулгад бид нэ тав бүхэнд бас бэлтэж оруулсан байгаа. А яг өнөөдрийн тав бүхэнд танилцуулсан бол энэ чанарын баталгаажуулалтын төвшөнд Сингапурийн одоо барьдаг технологи, тэдний арга, тэдний бидэнд одоо зааж санал болгосон үндсэн тэр одоо ноогоо бас тав бүхэнд танилцуулсан. За асуулт байхгүй бол одоо би дараагийн ихтгэгчийг тав бүхний өмнө оръё. За энд бол Батлан хамгаалагч их сургуулийн зөвлөх профессор Чочомс генерал тав бүхэнд аж үйлдвэрийн оролцооны талаар тав бүхэнд ихтгэл тавьж хэлцүүлнэ. За намайг сонсож байна уу? Сонсогдож байна, дэлгэц харагдаж байна. За та бүгдийнхээ өнөөдрийн амгаланг ер мэнчлэе. Тэгээ өнөөдрийн энэ суултаар та бүгд дээр үзүүлсэн чанарын талаар, ялангуяа чанарын баталгаажуулалтын талаар өмнө хэлтгэгч нараас маш дэлгэрэнгүй мэдээлэл авсан гэж найдаж байна. Чанар гэдэг бол өнөөдрийн одоо дээд боловсролын хөгжлийн гол Ирэнгийн хөлсөө багцлах үүрэгтэй. Эндээ гацтай тэмцэх гэж байгаа байр суурь. Ямар авто хэрэг байх вэ? Банкороо үүсгэсэн юм байна. Араг. Энэ одоо юм давхардаад байна шүү дээ. Энэ олон ч юм багш микрофоноо салах уу? Одон ч юм их хүмээ гэж байна тийм. Аа тийхгүй энэ давхардаад байна. За генерал юу нь бол харагдаж байгаа шүү. Дэлгэц нь харагдаж байгаа. Дуу сонсогдож байгаа. Энд тэгэхээр давхар яригдаад байна шүү дээ. За би наа түүний чинь салгаж өгөх гээд хичээе. Миний мэдлэг байна уу? Админ шууд хаачих болгоё шүү дээ. Микрофон дээр мьют гол хийчихье. Тэгээ мэдээлж өгсөд өгчлээ шүү дээ. Надад зэрэгцээ. За генерал яриа тээ. За. За тэгээд өмнөх хэлтгчдүүдийн одоо өргөлжил болгоод би та бүгдэд тэгээд уулзрын одоо үйлчлэгээ тэгээд үйлчлэгээний одоо чанарт нөлөөлөх одоо асуудлын талаар бас та бүгдэд мэдээлэл өргөх гэж байна. За тэгэхээр чанарлуу хөтлөгч одоо гурван үндсэн хэсгийн талаар өмнө хэлэлцсэнээр ярьсан шүү дээ. Нэгдүгээр нь одоо засаг менежмент,
2 дугаар төвийн төгс сургалт судалгаа, 3 дугаар төвс үйлчлэгээ гээд. Тэр энэ бүхэн бодвол шилдэг одоо дээд боловсролын байгууллагыг бий болгохоор одоо хөтлөж байгаа 3 одоо тулгуур байна. Нөөдлөөс аваад үзэх юм бол чанарын баталгаажуулалтын 5 одоо хүрээ яг одоо энэ 3 төгөлөсөл бол бас хамарч байгаа гэдгийг бас энд хэлмээр байна. Ялангуяа одоо энд одоо сая засаглал менежментиг одоо боловсруулах засаглал зөв одоо буюу сайн засаглалыг бий болгосноор дээд боловсролын сургалтын байгууллага яаж одоо чанараа дээшлүүлэх боломжтой яаж одоо ямар хөшүүргүүдэд ямар үлгэний одоо арга зүй гэдэг ингээд маш олон одоо зүйлсийг энд үндэсний та бүгд мэдж байгаа. А төгс сургалт гэдгийг бол мөн сая өмнө хэлтгч бас цогцолцсон байна. Тэгэхээр мэдээ чанартай сургалт явуулах одоо үндэс нь бол энэ сургалтын болцоотой орчныг бэлгэх хэрэгтэй. Дэд үтлийг бий болгох хэрэгтэй. Сургалтын маш сайн одоо хөтөлбөрийг бий болгох хэрэгтэй. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга зүй нь бас дэвшилтэй идэвхтэй одоо арга зүй байх хэрэгтэй. Энэ сургалтын одоо чанарыг дээшлүүлэх нэг хэсэг нь яг аргагүй энэ сургалтыг дагсан одоо судалгаа хөгжүүлэлтийн одоо чадвар чадамжийг дээшлүүлэх зөвхөн одоо суралцагч биш багш судлаачдын одоо энэ арга зүй дээшлүүлэх нь энэ дээд боловсролын чанарын одоо өсөлт чанарын одоо сайжруулалтын одоо гол хөшүүрэг байх ёстой гэдгийг бол энэ цогц дурдхын зүйтэй байгаа. За энэ хүрээнд мөн ялгаа байхгүй энэ хотхны одоо орчин одоо их сургуулийн хотхны одоо орчинч байдгийн үед бүтэс сургалтын дээд бүтэс ялангуяа одоо орчин үеийн технологи одоо хөгжсөн тохиолдолд энэ сүлжээ технологи ялангуяа одоо жишээлбэл энэ мэдээллийн технологийн одоо энэ хурд хэмжээг нэмэгдүүлэх тэг чиглэгдсэн дээд бүтэсийн асуудлууд за бусад одоо судалгааны одоо дээд бүтэцийг хөгжүүлэх дадлагын одоо орчныг одоо бий болох энэ одоо дэд үтсэн нь бол сургалтын өгөөд одоо дэд боловсролын байгууллагын чанарын одоо нэг хэсэг нэг одоо гол хөдөлгөөр байх шээ. Эндээсээ үндэслээд одоо энэ гурван одоо төлөвлөлт нийлж яаж одоо энэ шилдэг сургууль шилдэг одоо дэд боловсролын байгууллага шилдэг одоо хөтөлбөртэй сайн төгсгч нартай сайн бүтээгдэхүүнтэй ийм одоо сургуульд юу байх ёстой гэдэг хэлэх зүйл байна. За энэ хүрээнд өмнө хэлтгч нар одоо хэлсэн байгаа. Дээд боловсролын чанарын баталгаажуулалтын 5 хүрээ гэдэг. Тус тус нь одоо дэлгэрэнгүйэрс. Би эндээс сонгож аваа та нөхцөд үйлчилгээ сургуулийн одоо үйлчлэгээ яагаад одоо энэ сургуулийн үйлчлэгээ чанарт одоо гэж юм бэ төлөөж гэдэг яа үйлчлэгийг одоо сайжруулахад ямар ямар одоо арга зүй ямар юу гэдэг одоо мэдээлэл бас өгөхийг хүсэж байна. Яг тэр их сургуулийн одоо бүрэлдэхүүн байнгын бүрэлдэхүүн тэр дотор одоо судлаачид ажилчин албан хаагчид нөгөө талаас оюутан гэдэг бол байнгын одоо тэр боломжтой орчинд ажиллах, боломжтой одоо орчинд одоо суралцах, ялангуяа одоо сургалтын чанартай сургалтыг явуулах тийм орчинд одоо сурч сурах одоо ийм шаардлага байгаа. Тийм учраас энэ үйлчлэгээ гэдэг бол чанарын одоо амар хүрээний бас нэг чухал хэсэг юм шүү гэдгийг бас энэ онцлоо тэмдэглэжээ. За үйлчлэгээний зорилтууд одоо юу байдаг юм бэ? Үйлчлэгээ юунд одоо чиглэж яд юм бэ? Би дөрөв нь одоо хэлсэн дээд боловсролын байгууллага бол одоо байнгын бүрэлдэхүүн буюу одоо багш ажилчид нөгөө талаас одоо сурвалжчдын одоо төлөөлөл сурвалцагчид оюутан одоо нууд за эднэрийг одоо сурвалцах төр баталгаатай орчин хөгжих төр баталгаатай орчин сургалтаа явуулах төр одоо боломжтой орчин нөхцлүүдийн одоо бий бол тэр одоо давталцоогийн одоо бий болох ялангуяа одоо тэр багш нараас одоо сурлагчтай чиглэсэн мэдлэг бүтээх тэр үйл явцын энэ төр туслага одоо хаваалц тэр боломжуудыг бий бол
Энэ бол нэгдүгээр одоо энэ үйлсийн зорилго болж харагдаад байгаа юм аа. Гадаад дотоодын маш олон суудлууд бол энэ чиглэлд одоо их амжилттай одоо туршлагатай байдаг. Саяын одоо өмнөх хилтгчийн хэлсэн одоо Сингапурын политехникийн сургууль байна. За манай ч гэсэн үндэсний одоо олон нийтийн олон их суудлууд сургуулийн орчин бол маш сайхан одоо хөгжүүлж одоо байнгын бүрэлдэхүүн болоод сурлагчтай одоо сургуулийн үйлчлэгээ үзүүлэх, бусад үйлчлэгээ үзүүлэх боломжийг бүрдүүлж байгаа. За хоёр дахь нь суралцсан орчныг одоо бий болгох. Тэгээд тэрүүгээрээ одоо энэ сургалтыг одоо чанартай явуулах ийм дэмжлэгийг одоо бий болгох хэрэгтэй. Аливаа одоо үйл явц, ялангуяа сургалтын үйл явц бол зөвхөн одоо мэдлэг бүтээхч гэдэг юм одоо суралцахад одоо чиглэхээс илүүтэй хүн одоо болох шинэ одоо нийгмийн ирээдүйн одоо энэ чадварлаг одоо хүний нөөц ялангуяа одоо өндөр боломжтой хүний нөөцийг бэлтгэхэд хүний төлөвшлийн асуудал нийгэм хамт олонний дунд одоо өөрийгөө одоо байх тэр асуудал руу одоо чиглэсэн үйлчлэгүүд бол энд бий болгож байх ёстой гэдэг нь одоо энэ хоёр дахь зорилго чиглэж байгаа гэдэг. За гурав дахь нь бол энэ нийт одоо дээд боловсролын сургалтын байгууллагын оюутан багш одоо байнгын одоо ажилчдын зориулсан одоо тэр оюун санааны одоо оюун санааны хөгжлийн дэмж ээр нь одоо соёл нийгмийн одоо харилцаа идэвхтэй харилцааг одоо бий болгох тийм орчин бүрдүүлэхэд одоо илүү одоо чиглэх ёстой гэж. Яг л тэгэхээр энэ сургуулийн орчин гэдэг бол өөрөө микро орч нийгмийн одоо тодорхой орч энэ хүрээнд одоо хүмүүсүүд харилцсан одоо биеүнээс одоо суралц харилцсан одоо энэ соёлын болоод одоо бусад одоо үйлчлэгээ биеиндээ дэмжлэг үзүүлэх энэ нь бол одоо маш чухал одоо нөлөөтэй бид уулын одоо чанарыг одоо хөгжүүлэхэд маш нөлөөтэй байдаг юм байна. Тийм учраас энэ чиглэл бол одоо чухал юутай юм а гэж оролттой юм а гэж. За дөрөв дэх одоо зорилт нь бол их сургуулийн одоо тэр нийгэмд эзлэх байр суурийг үүрэг оройлыг одоо өсгөж өгөхөд чиглэсэн багс. Ухаан сургууль одоо жишээлбэл нийгэмд ямар үүрэг оруулчихвэ? Нийгмийн одоо хөгжил, ялангуяа иргэдийн одоо нийтлэг хөгжилч байх юм. Уг бол тодорхой шинжилх ухаан, тодорхой одоо аж үйлдвэрийн салбарын одоо хөгжил. Одоо ямар одоо түүнчлэн одоо тодорхой салбарын одоо оюун санааны одоо хөгжилд ямар одоо оролцоотой, ямар одоо дэмжлэг одоо ийм үүрэг оролцоотой гэдгийг одоо дэмжиж чиглэсэн одоо ийм үйлчлэгнүүдийг бий болгох ёстой гэж байна. Тэгэхээр ийм одоо дөрвөн зорилго бол одоо үйлчлэгийн одоо зорилтууд их сургуулийн хэмжээнд байдаг байна гэдэг нь бас хэлээд. За их сургуулийн боёо дээд боловсролын сургуулийн байгууллагуудад энэ үйлчлэгийг хоёр одоо үндсэн хэсэг байгаад байгаа маа. Нэгдүгээр нь одоо дотоод үйлчлэг. Хоёрдугаар нь гадаад үйлчлэг. За дотоод үйлчлэг гэдэг бол байгууллага өөрийнхөө одоо тэр зорж байгаа оюун санаа, соёлын, нийгмийн орчин бүтээх, түүнийг хадгалах гэж чиглэсэн юм дотоод үйлчлэг юм байна. Өөрөөр хэлбэл энэ маань одоо жишээлбэл суралцагчид одоо багш нар ажиллагчид чиглэсэн. А тэдний одоо суралцахын болоод багшлахын одоо боломжийг нэмэгдүүлэх чиглэлсэн. Ийм одоо үйлчлэгээ үйлчлэгийн дэд бүтцийг одоо бий болгох чиглэж байгаа. Энэ хэсгийг бол дотоод үйлчлэг гэж. Нөгөө гадаад үйлчлэг нь бол их сургуулийн гадна одоо жишээлбэл нийгэмд тухайн бүс нутаг тухайн одоо аж үйлдвэрийн юм одоо ажил олгогч байгууллагын одоо тухайн салбарт олон нийтийн дотор тэгээд боловсролын одоо байгууллагын тэр үүрэг ороод хариуцлагыг одоо бэхжүүлэх. Тэрүүгээр одоо нийгэмд хандсан одоо тэр үйлчлэгийг одоо хөхүүлэн дэмжиж яхих чиглэлсэн ийм үйлчлэг юм.
За энэ одоо хүрээн та нарт зүгээр захаасан дурдсад тодорхой салбарт одоо тодорхой аж үйлдвэрийн салбарт үү гэдэг юм уу их сургуулийн чигт талаас одоо үйлчилгээ үзүүлэх шинэ технологиг одоо дамжуулах их сургуулийн одоо бүрэлдэхүүнийг одоо нүдээс одоо тухайн аж үйлдвэрийн салбар тухайн ажил олгогч байгууллагын энэ хүний нөөцийг хөгжүүлэхэд одоо дэмжлэг үзүүлэх тухайн одоо байгууллагын хамтын ажиллагаатай байгууллагын одоо хөгжил дэмжлэг үзүүлэх гэдэг олон чиглэлийн одоо үйлчилгээ бол энэ гадаад үйлчилгээнд хамаарч байгаа юм байна. За үйлчилгээ дотоод үйлчилгээ одоо жишээлбэл юу унаас одоо яг вэ? Энд бол нэлээд олон одоо олон одоо бүрэлдэхүүн хэсгүүдийн хамаарч байгаа. Тэрний дотор жишээлбэл сургалтын байр, танхим, лаборатори одоо энэ дадлын байрны үйлчилгээ. Тэгэхээр би зөвхөн бас дурдсан шүү дээ. Энэ зөвхөн одоо суралцагчдад хандсан биш. Энд ажиллаж байгаа одоо багш нар байнгын бүрэлдэхүүн бас тэр ажиллах одоо орчин таатай байх ёстой. Тэр ажлын нөхцлүүд нь одоо жишээлбэл тухайн хүний ажиллах боломж тэр эрүүл ахуй болоод аюулгүй одоо нөхцлүүдийг хангалтсан байх ёстой. Энэ зүг чиглэлсэн одоо үйлчилгээнүүд бас чухал одоо бүрэлдэхүүн хэсэг байдаг юм байна. За дэд үтсийн одоо суултын дэд үтс гэдэг нь бол маш чухал. Зөвхөн одоо би суралцагчдад биш багш нарт судлаачдад одоо жишээлбэл энэ сүлжээ одоо мэдээллийн технологийн одоо сайн сүлжээ гэдэг нь сайн одоо судалгааны одоо дэд үтсийг одоо их сургуулиуд бий болох хэрэгтэй. Дээр нь сайн дадлагын одоо орчинуудыг одоо оюутан сонсогчдод юунууд багш нар одоо дадлаг хийгээд өөрийнх нь одоо мэрэгжлийн чиглэлээр одоо чадвар зөвлөлийн чадварууд одоо өсгөж явах тэр чиглэлсэн энэ үйлчилгээнүүд бол бас чухал хэсэг байдаг. За зөвхөн суралцахаас гадна одоо энэ дээд урсгалын байгууллагын одоо отхонд амжилт ажиллаж сурч байгаа нийт бүрэлдэхүүний одоо олон нийтийн одоо соёлын спортын одоо тэр үйлчилгээнүүд тэдний одоо жишээлбэл тэр оюуны одоо ачааллыг одоо нэмгэлэх нөгөө талаараа одоо бие бэлдрийн болоод оюуны сэний хөгжлийн одоо дэмж чиглэлсэн одоо соёл спорт олон нийтийн одоо үйлчилгээ бол бас чухал одоо нөлөө үзүүлдэг. За энэс гадна одоо дээд урсгалын хотхон жишээл нийгмийн одоо хамгааллын маш олон төрлийн үйлчилгээнүүд өгчээд жишээлбэл эмнэлгийн үйлчилгээ, жишээлбэл санхүүгийн одоо янз бүрийн үйлчилгээнүүд одоо төчгөлэг мөчгөлэг одоо жишээлбэл янз бүрийн санхүү дээр нь одоо хоол хүнсний бол одоо бусад одоо хүний хэрэгцээтэй үйлчилгээнд нь хатганд байж байгаа юм. Энэ одоо байгууллагын үйл ажиллагааны одоо чадах чанарыг дэвшүүлэхэд бас нөлөөтэй байдаг гэж. За дотоод үйлчилгээний нэг хэсэг нь бол одоо зөвлөх үйлчилгээнүүд байгаа юм. Энэ нь одоо жишээлбэл ялангуяа жишээлбэл сургалтын одоо чиглэлээр судалгааны чиглэлээр одоо багш нар суралцагчдад багш нар одоо зуршлагатай багш нар залуу багш нар одоо байдаг энэ менторшип одоо коучинг гэдэг маш олон одоо төрлийн одоо энэ зөвлөх одоо үйлчилгээнүүд их сургуулийн отход хөгжснөөр энэ сургуулийн чанар одоо бас нэмэр одоо юу гэдэг юм энэ хүрээнд мөн одоо жишээлбэл дээр мэдлэг туршлага хуваалц маш олон үйлчилгээнүүд хамарч идэг гэдэг. За дараагийн нэг хэсэг нь бол энэ олон нийтийн бол сайн дурын ажилд одоо оролцох үйлчилгээнүүд хүмүүнлэгийн ажилд оролцох үйлчилгээ. Тэгэхээр их сургуулийн одоо бүрэлдэхүүнийг ийм арга хэмжээнд дотн оролцуулах ийм үйлчилгээг одоо үзүүлснээр сургуулийн одоо нэр хүндээс гадна одоо энэ хамт олонны нөгөө нийгэмд одоо хүлээх үүрэг хариуцлагыг одоо хэрэгжүүлэх биелүүлэхэд одоо чухал одоо нөлөө үзүүлж байгаа гэдгийг одоо ойлгох зүйтэй байна. За иймэрхүү одоо жишээл за ингээд тэтгэлэг зээлэг тамруулах за босад үйлчилгээг тамруулах гэдэг энэ олон төрлийн үйлчилгээнүүд энэ дотоод үйлчилгээнд хамаарч идэг гэдэг одоо хэлмээр байна. Энэ төрлийн бүх үйлчилгээнүүд бол одоо зөвхөн одоо дээд урсгалын байгууллагын
сургуулийн чанарыг одоо дэвшүүлэх нөлөөлөд хөтөдөг үү? Тухайн байгууллагын одоо тэр чанартай төгс одоо шилжих байгууллага байгуулахад одоо хамгийн чухал зөв зүйл гэдгийг энд хэлэх энэ зүйл. За гадаад үйлчлэгээ. За гадаад үйлчлэгээ бид түрүүн дурдсан. Их сургууль зөвхөн одоо кампус доторх одоо нэг сургуулийн буюу судалгааны үйл ажиллагаанд чиглэлээс илүүтэй. Их сургуулийн өөрийн нэр хүндийг, өөрийн одоо тэр бий болгосон оюуны тэр их бүтэмжийг үйлдвэрлэлтэй одоо холбож өг. Тэрүүгээр одоо энэ нийгэмд өөрийнх нь одоо өөрийнхөө байр суурийг одоо бэхжүүлэхэд чиглэлсэн одоо энэ гадаад үйлчлэгээ хийчихвэл. За энэ дотроос энэ хил хэдэн онцлог шиглүүд энэ товчхон дурдлаад явчих. Аж үйлдвэрийн түншлэл ба зөвлөх үйлчлэг. За их сургууль бол би түрүүн хэлсэн. Бий болгоцсон тэр технологиг ч гэдэг юм. Бий болгоцсон одоо тэр онлайн одоо мэдээллүүдээ одоо зөв үйлдвэрлэлд нэвтрүүлэх. А тэрнийг одоо бизнес болгох одоо асуудал бол маш чухал асуудал. Энэ хүрээнд аж үйлдвэрийн одоо төншил үү одоо ажиллагч байгууллагын төншил нь бол маш чухал одоо чиглэл нэг юм аа. Энэ одоо их сургуулийн одоо үйлчлэгээний нэг гол одоо гадаад үйлчлэгээний нэг гол чиглэл. Энэгээрээ жишээлбэл их сургууль аж үйлдвэрийн одоо байгууллагууд нэр ажиллагч байгууллагуудад одоо мэрэгжлийн чиглэлээр зөвлөгөө өгүүлэх бизнесийнх нь одоо амжилтыг одоо энэ чиглэлээр үйлчлэгээ үзүүлэх гэт зөвлөх одоо олон төрлийн үйлчлэг үзүүлэх боломжтой. За хоёр дахь хэсэг нь яхахгүй энэ гадаад үйлчлэгийн хоёр дахь хэсэг бол суралцагчтай одоо тэр сурсан мэдсэн зүйлийг одоо үйл төрөл дээр ажиллагч байгууллагуудын ажлын байран дээр дадлагжуулах. Тэрүүгээр одоо оюутнуудын чадамжийг дэвшүүлэх. Оюутнуудын хандлал дээр зөөлөн чадварыг одоо нэмэгдүүлэх энэ үйлчлэгээ байгаа юм аа. Тэгэхээр мэдээж одоо их сургууль өөрийнхөө эдийн засгийн чадвараар бүх одоо тэр боломжтой дадлагын орчин дадлагчдаа одоо тэр нөхцөлийг бүрдүүлэх боломжгүй. Тийм учраас энэ аж үйлдвэрийн төслийн хүрээнд өөрийнхөө одоо суралцагчдыг ухаан салбарын одоо аж үйлдвэрүүд, ажиллагч байгууллагуудад илгээж одоо дадлагч зөвлөх. Тэгснээр шинэ одоо үйлдвэрлэлд нэвтрж байгаа шинэ одоо технологиуд гэдэг юм үйлдвэрлэлийн одоо хөгжлийн шинэ хандлагуудыг бас эргээд сургалтандаа туршлах. Энэ талаар одоо маш давуу талыг бий болгож байгаа ийм үйлчлэгээ байна. За гурав дахь нь энэ гадаад үйлчлэгийн гурав дахь гол чиглэл бол технологи дамжуулалт, инновацийн хөгжлийн үйлчлэгээ гэж байгаа юм аа. Тэгэхээр би түрүүн хэлсэн их сургууль одоо өөрөө бий болгосон тэр оюуны маш их том чадамж боломж онлайн тэр суурийг үйлдвэрлэлд одоо тэр онлайн руу бичгдсэн технологи үйлдвэрлэлд одоо нэвтрүүлэх. Тэгснээр одоо ухаан дээр хамтран ажиллах түнш одоо аж үйлдвэрийн одоо салбарын хөгжил чинь мөртөө нөгөө талаараа их сургуулийн одоо нийгмийн одоо байр суурийг одоо бэхжүүлэх ч одоо маш чухал зүйл үзүүлэлт болж байна. Энэ үйлчлэгээ бол зөвхөн одоо энэ өгөрөд үү их сургуулийн одоо бий болгосон тэр инновациудыг аж үйлдвэрийн одоо хөгжилд одоо боломжтой байдлаар нэвтрүүлэх боломжийн одоо нэмэгдүүлэхэд чиглэлээр шахах энэ үйлчлэгээ бол их сургуулийн бас гадаад үйлчлэгээний нэг том хэсэг ээ гэдэг хэлэхэд. За дөрөв дэх хэсэг нь энэ аж үйлдвэрийн төлөвшлийн хүрээнд их сургууль бол тухайн аж үйлдвэрийн буюу ажиллагч байгууллагуудын бий бүрэлдэхүүнийг хөгжлийг тэр дасгалжуулах боломжсрал эзэмших боломжт нь дэмжлэг үзүүлэх одоо үйлчлэгээ байна. За энэ бол маш чухал зөвхөн энэ тухайн салбарын ажиллагч байгууллагуудтай их сургуулийг албах одоо чиглэгцэн үйлчлэгээ төдийг үү. Тухайн салбарын одоо тухайн аж үйлдвэрийн тухайн ажиллагч байгууллагын одоо нэржлийн бүрэлдэхүүнийг насан туршийн одоо тэр одоо тасралтгүй боломжсрал эзэмших тэр боломжоор одоо дэмжлэг үзүүлэх чиглэлс үйлчлэг. Энэ их сургуулийн өөрийн одоо тэр үйл ажиллагаа менежмент
сургуулийн чанарыг одоо нэмэгдүүлэхэд үүдээгүй тухайн төмөс байгууллагын одоо хөгжлийн одоо дэмжихэд чиглэсэн маш чухал одоо үйлчлэгийг хэлбэр. За тав дахь нь бол энэ ажилтны хөгжлийн одоо хандлагын мэдээллийг одоо олох хийж авах. Ажилтны эртээ түншилснээр их сургууль одоо зөвхөн суралцагчтай ч юм уу багш нараа дадлагжуулаад зогсохгүй маш олон одоо давуу тал бол маш олон төрлийн харилцан үйлчлэгийг үзүүлж ерөнхийн зэрэгцээ энд хажуудрын одоо хөгжлийн хандлагын талаар одоо багш суралцагчдын одоо хийсэн судалгааны үр дүнг тухайн байгууллагатай одоо мэдээлэл харилцан суралцагчдад зөвлөх үйлчлэгээний хүрээнд энэ чиглийн мэдээллийг одоо олж авч энүүгээрээ одоо жишээлбэл сургуулийн одоо тухайн чиглийн одоо сургуулийн хөтөлбөрийг сайжруул тухайн одоо салбарын хөгжлийн одоо хандлагыг энэ сургуультандаа одоо тусгаж өгөх гэсэн маш давуу талуудыг бий болгож яадаг ийм одоо үйлчлэгээ бол энэ таван одоо хэсэг бол үндсэн одоо багцлаад хэлгээд үндсэн одоо гол гадаад үйлчлэгээ гэдэг юм аа. За энэ үйлчлэгийн давуу талууд одоо гэдэг дээр юу бас ганц нэг юм хэл. Юуны өмнө одоо оюутны одоо зөвшөөрөл чинь оюутны одоо жишээ тухайн ажиллагч байгууллагуудаа одоо зөвшөөрлөлийг нэг бий бол оюутнууд тухайн үйлчлэгэнд хамрагдсанаараа төгсөөд гарч очих ажлын байрныхаа одоо баримжаа ажлын одоо байрныхаа шаардлагуудтай таньц. Тухайн чиглэлээр өөрийгөө одоо илүү одоо зөвхөн хөгжүүлэх тэр боломж юм одоо бий болсон. Нөгөө талаараа хэр чиглэлээр одоо өөрийнхөө одоо дүнслэлийн одоо өөрийнхөө чадварыг нэмэгдүүлэх одоо тэр боломжийг олгож. За хоёр дахь нь бол яхаргуу суралцагчдын болоод байнгын бүрэлдэхүүнээр төлөвшөл хөгжилд одоо их чухал нөлөө үзүүлж. Ягаад гэхээр би хэлсэн энэ үйлчлэгээ бол зөвхөн одоо суралцагчдыг үү тэр одоо их сургуулийн одоо байнгын бүрэлдэхүүн зөв багш одоо ажилчд руу хандсан одоо ийм эднийг одоо тэр олон нийт соёл спортын одоо маш олон одоо тэр үйлчлэгийг үзүүлснээр эдний тэр хамтж нийтж тэр багаар ажиллах олон нийтийн дунд одоо зөв одоо төлөвшлийг бий бол бусдын одоогийн одоо чигээр өөрийгөө хөгжүүлэх гэсэн энэ давуу талуудыг одоо бий болсуулж байна. За гурав дахь нь суралцагчид болоод багш нарын дадлаг ур чадварыг нэмэгдүүлэх одоо энэ үйлчлэгээ энэ маш их чухал нөлөө үзүүлж байна. Энэ бол яг харахгүй давуу тал. Суралцагч одоо их сургуулийн одоо хүрээнд онлайн олж авсан лимитгээ багш нар мөн ялгыг одоо өөрийнхөө одоо тэр мэрэгжлийн мэдлэгээ аж үйлдвэрийн төслийн хүрээнд тухайн аж үйлдвэрийн ажил олгогч байгууллагуудаар одоо бадлаг хийх замаар судалгаа хийх замаар өөрийнхөө тэр ур чадвар тэр дадлагын одоо чадвараа нэмэгдүүлж тэр чанараараа суралцагч одоо өөрийнхөө одоо жишээлбэл төгсөөд гарах ажилдаа одоо илүү мэрэгш одоо ийм болцоо таа гэдэг би бас хэлмээр байна. За ингээд энэ судалгаа хамтын ажиллагаа энэ гэдэг бол ийг бол би бас зөвхөн байгаад өгч. За би энэ дээр энэ дотоод үйлчлэгийн загварчлалын талаар бас хоёр үг хэлье гэсэн. За загварчлал бол ерөнхийдөө үндсэн гурван одоо бие биенээгээ хамааралтай гурван одоо багцаас нэгдүгээр нь санаачлал, хоёрдугаар нь санаачлалыг төлөвлөн хэрэгжүүлэхээр гуравдугаар нь хэрэгжүүл. Тэгээд үрдэн болж. За энэ нь бол санаачлал гэдэг бол нэг дотоод үйлчлэгийнхээ хүрээнд одоо сурах уу, багшлах уу тэр үеийн үйлчлэгэнүүд. Нөгөө талаар соёл нийгмийн болоод бусад үйлчлэгэнүүд. Ийг одоо ямар ямар санаачлалууд орох. За энийг яаж одоо төлөвлөх? Энийг одоо дуршлахын дизайнчлал, энийг одоо хэрэгжүүлэх үзэл баримтын дизайнчлал, энэгээр нийлүүлэл одоо загварчлаад одоо гэхдээ энэ бол одоо их сургуулийн орчинд хийгдэх юм. За хэрэгжүүлэхдээ энэ суралцагчдын одоо тэр сэтгэх түүнийг мэдрэх, түүнийг хэрэгжүүлэх тэр одоо боломжийн төв болж. Тэг
Тэр үгээр энэдгээр одоо үйлчлэгээ болвол энэ суралцагчдын одоо жишээлбэл чадамж чадваруудыг өсгөхөд маш чухал нөлөө үзүүлж байгаа гэдэг хэлмээр байна. За суралцсан орчны одоо хөгжил гэдэг бол яг харгуй энэний хөгжүүлсний үр дүн нь бол одоо гарах байдлаар хамгийн гол нь одоо жишээлбэл суралцагчдын одоо жишээлбэл суралцахыг одоо суралцах боломжийг дэмжих төсөлгөөг бүрдүүлж байна. Хоёрдугаарт идэвхтэй одоо суралцахад тэр боломжийг нэвтрүүлэх одоо дэмжиж байна. За гуравдугаарт энэ суралцсан үйл явцад хамтын ажиллагаа хамтын бүтээх одоо энэ үйл явцыг дэмжиж байна. За хамгийн гол нь одоо суралцхой руу чиглэсэн эерэг зан үйлийн өөрчлөлт төсөлгөөг нь одоо хөгжүүлж байгаа гэдэг нь энэ хэлмээр байна. За би суралцхой дэмжих үйлчлэгээний орчны талаар энэ үнсийн болон сургуулийн жишээн дээр ганц нэг жишээ хэлээ. Яг тэр миний цаг маш хязгаарлагч байгаа тул. За юуны өмнө энд одоо жишээлбэл үнсийн болон сургууль бол бас өөрийн онцлогтой магадгүй Монголын одоо үндэсний одоо их сургуулиудын дотор энэ үйлчлэгээний орчин сургуулийн одоо кампус тэр хотхон гэдгээр арай төвлөрсөлдсөн одоо бас олон жилийн туршлагатай байж магадгүй. Тэгэхээр бид юуны өмнө суралцагчдын оюун ухаан сэтгэлгээ хөгжүүлэх орчныг одоо хөгжүүлэхэд анхаарч байна. За нэгд энэ дотоод жишээл багшлахуудаар сурах орчин нөгөө англиг нөгөө сургуулийн дэд бүтц нөгөө сургуулийн байрлал байгуулж англи танхимуудын дотоод одоо юу. За энэ дотор манай сургуулийн хувьд онцлог нь манай суралцагчд ялангуяа зэргийн хэр бэлгэж байгаа дадлагын байрлал дандаа хээрийн сургуулийн орчин. Хээрийн буудлагын талбай, жолоодлогын талбай, хээрийн сургуулийн одоо талбайнууд. Тэгэхээр энийг бол яг тухайн одоо үйл ажиллагаа жишээл байлдаанч гэдэг юм уу, янз бүрийн одоо террористүүдтэй тэмцэх орчныг үүсэх тийм нөхцөлийг одоо бий болгох ёстой. Тийм орчинд одоо хүмүүсийн оюуныснаа сэтгэл зүй тэгээ ур чадварыг бэлтгэх ёстой учраас энэ бол их чухал. Тийм учраас энэ лүү одоо тэгэлсэн үйлчлэгээний орчныг одоо бид нар их хол анхаарч байна. За энэ лабораториуд одоо номын хэсэгээ судалгааны орчинууд босод их сургуулиудын одоо орчин. За босод одоо сүлжээ одоо энэ 4G сүлжээ виртуал одоо сургуулийн орчин, танхимууд, компьютер үйлчлэгээний одоо төвүүд гэдэг энд нар бол за бос сургуулиудтай бас мөн одоо ижил төвшөнд явж байгаа. Гэхдээ манайд бол гол төлөв сэргийн сургалт маш өндөр зардалтай байдаг учраас виртуал сургалтын одоо орчныг хөгжүүлэхэд бас нэлээд амгалан. Буудлагын виртуал одоо жишээ байдлын талбарын одоо удирдлагч байдаг юм. Энэ л одоо бас нэлээд анхаарч байгаа гэдэг хэлмээр байна. За зөвлөх үйлчлэгээ гэдэг нь бол яг оюутны хөгжлийн төв одоо зөвлөх лаборатори гэдэг. Ялангуяа манайд даргалах бүлгүүнийг билдэж байгаа хүмүүсүүдэд одоо жишээлбэл даргалах одоо арга зүй, даргалах сэтгэл зүй одоо бэлтгэх гэж хэлсэн. Одоо тийм тусгай танхимуудыг бас бид нар лаборатори гэх юм уу да энийг одоо бэлдэж хэлдэг. За сургуулийн онцлог нь бол энэ сургуулийн төгсөгчд бол өмнөсний дээр аюулгүй үнцэн тийм хөрөнгөчд үзлийн одоо би сэтгэлдээ шингээсэн байх ус. Тэгэхээр энэ дээр бол манай энэ их хөрөнгө хүмүүжлийн төв гэж одоо засгийн газрын хөтөлбөр дээр байсан дурдлагдсан байдаг. Үндсэн болон сургууль бол их хөрөнгө хүмүүжлийн төв юм аа гэх тийм учраас манай сургуульд зөвхөн одоо өөрийн сургуулийн суралцагчдад багш нарт зориулсан одоо төдийг улс орны хэмжээнд одоо хүүхдүүдийн дунд өвдөлтөд оюутнуудын төрөлтөн зэрэгчд юм маш олон одоо тэр их хөрөнгө үзлийн одоо үйл явцуудыг манай сургуулийн кампус тэр сургуулийн талбайнууд дээр явуулж байгаа гэдэг. Энэ бол энэ чигдээ үйлчлэгээний одоо маш гол одоо чигд байгаамаа. За нэгцгийн үйлчлэгээ гэдэг нь бол бус сургуулиуд дээр байдаг. Гэхдээ манайх бол арай онцлогтой ягаад гэвэл зөвхөн сургууль учраас бид бол төвлөрсөн одоо энэ үйлчлэгээний цэгүүдэд байнгүй зүг учраас энэ нь бол онцлогтой. За бийт орчны үйлчлэгээ бол бус сургуулиудаас харьцангуй сайн. Ягаад гэхээр манай санхүүгийн үйлчлэгээ гэхэд бол
тав би бас оюутнууд одоо үйлчлэг тэр төр өдр багшлал үйлчлэг тэр төр өдр гэдэг. Эмнэлгийн бол манай их сургуульд эмнэлгийн одоо үйлчлэгийн төвтэй нэгдүгээр шатны одоо бүх эмнэлгийн үйлчлэгийг бүр энд дээр үзүүлээ явьчдаг. Ийм өдөр. За захиргааны дэмжлэг гэдэг бол ойл онцлог. За тээвэр техник үйлчлэг гэдэг бол манай маш их одоо чухал байдаг. Ягаад гэхээр байнгын одоо хэрнээс бултын төв рүү явж байдаг. Хэрнээс бултын очинд орчод нөгөө одоо тэр танк хоёрын хөдөлгч байт юм уу их бүх янз бүрийн одоо хэрэгсэл нь чиглэлс одоо энэ одоо очины үйлч энэ чиглэлийн үйлчлэг бол манай одоо сургуулийн үйл их онцлогтой зохион байгуулагддаг. За хоол хүнс одоо тэр ховцоос борны үйлчлэг бол цэргийн сургуулиудын хувьд бол тогтоогдсон хорим журмаар одоо хугацаа нормороо ингээд үжиг За ингээд миний ярих юм бол товчхон юм байна. Цаг хязгаартай учраас аргагүй юм дууслаа. За баярлалаа. Үндэсний батлан хамгаалалтын их сургуулийн зөвлөг профессор за генерал Чожим зөвшөд баярлалаа. За бидэрт яг нөгөө онцнырийн баталгаажуулалтын үндсэн чиглэлийн одоо хоёр хэсгийг бидэрт ярьж өглөө тэгэхээр. За тэгэхээр генерал бас нэлээд сайн бэлдэжтэй бидэрт энэ чиглэлээр арга зүй зааж өгч хамт бас баярлаа. За манай сургалтын цагаар бол өдөрт бид нөө асуулт хариулт хэлцүүлгийн цаг явж явах хэвээр. За нилээд олон багш нар маань бас өнөөдөр техникийн асуудлаас болоод зарим нь өөрийнхөө нөө удаа дараа орж ирж байгаа сургалтын хаягнаас болоод аль хаягаа мэдхгүй гэх мэтчлэнээр ингээд асуудлуудаас болоод бас нилээд цаг явчлаа. За тэгэхээр одоо болохоор хэдүүлээ. Яг нөгөө сургалтын чанарын баталгаажуулалтын тогтолцооны бас нэг хэсэг тийм ээ. Аж үйлдвэрийн оролцооны чиглэлээр туршлагаа ярьж өгнө үү гэж үйлдвэрлэлийн технологийн сургуулийн захирал, шүтээн шинжилгээний технологийн сургуулийн үйлдвэрлэлийн технологийн сургуулийн захирал доктор Туяцэг багш өри. За Туяцэг багш маань бидэрт ингээд товч танилцуулга хийж өгөх хаа. Туяцэг багш маань сонсож байгаа тийм ээ. Багш яах вэ? Шэрлэх үү? Төйц төгшө сонсож байна уу? Өчигдөр төйөгч нэвтрээтэй асуудалд авах чад гэд болохоор дуудараа гэсэн одоо асуудал болсон байна тий. Багш ороод ирсэн байна тий. Төйц төгшө сонсож байгаа юу гэхшээ? Аа. Заах үү. Төйөгч болохоор дуудараа гэсэн төйц төгшө оруулах асуудал болсон байна тий. Тэгвэл би дуудчихъя. Болцсон. За нэлээд хүлээцтэй төвчөртэй хандж байгаа нийт багш нартай баярлалаа. За зарим багш нар маань нөгөө бүртгүүлсэн хаягийн хооронд нь нэлээд олон сургалтуудад орсноос болоод нэлээд олон хаягтай болсон. Тэр интерес болоод бас нэлээд оройтож орлоо. Гэхдээ манай энэ сургалт маань өмнө нь сууж исэн багш нар мэдчихэж байгаа. За сэнгэлээр сууж байгаа багш нарт би энэ хажуу талд хаяг бичиж чинь энэ платформ дээр манай бүх за энэ бичлэгүүд одоо сургалтын бичлэгүүд тийм ээ. А энэтэй холбоотой бүх PowerPoint-ууд За тэгээ шалгах асуултууд, подкаст, өшөө дээрс видео контентууд, за Word-ийн хэлбэрээр бичигдсэн бас унших материалууд бүгдээрээ цуг тавигдсан байгаа. Та нар энэ чиглэлээрээ тийм ээ, энэ IDEX платформын яг энэ өнөөдрийн сургалтын нэрээрээ хайх юм бол маш их материал байгаа. За төрлөөгөө ороод тайд мань бас дараа нь тийм ээ судлах асуудлаараа. Аа за тойц зурш ороод ирсэн байна. За багшаа таныг өрий 15 20 минут орсон болох 15 минут болох байх тийм ээ багшаа. Шэрлэх. За, сургалтын үйл ажиллагаа бас идэвхтэй юм гэж байна. Тэгээд бас ажил авах цаад юу ячлаа. За, харагдаж байна уу тийм? Та харагдаад байгаа шээ. Миний та харагдаж байна уу гэж. Харагдаж байна тоо яваа. Та өөрөө л харагдаад байгаа тийм. Шэрлэх үү? Шэрлээ одоо. За. Би ширлчих уу? Датик. Я би шир авчих тэгвэл. За шир харагдчихээн туягшин дуу сонсогдчихоо. Харагдчихэв үү?
харагдаж байгаа, сонсогдож байна гэсэн. Харагдаж байна уу? Зүгээр байна гэсэн, болж байна. Шир харагдаж байна уу? Харагдаж байгаа гэсэн. Зүгээр сонсогдож байна. Таны харагдаж байна, сонсогдож байна. Хатад харагдчихгүй, тэгээд би босоогоо таах байхгүй. Энд зүгээр юм. Та өөр газар пин хийчихсэн болов уу? Өнөөдрийн одоо энэ А? Яг л өгсө зүгээр юм. Надад харагдтгүй. Оо, та одоо харагдчихлаа. За байлаа. За, их сургууль ажил төрийн хамтын ажиллагаа чиглэлээр бас намайг энэ сургуулийн үйл ажиллагаа зохион байгуулж байгаа түмэн бол тогшоос энэ сургуультуудад бас энэ манай өөрийн сургууль дээр явж байгаа энэ туршлагуудаас бас танилцуулж өгөөч гэсэн байгаа. Тэгээд би товчхон байдлаар энийг бичлээ. За, за дараач энэ дараач үз. Төмөө хөшөө дараач үзсэн. Тандри хөвч юм уу? Миний солигдох юм. Солигдчихэв. Солигдчихаа шүү. Та юу яах вэ? Нөгөө пингэ болоо дахиад нэг өөр. Миний дээр юм. За яах вэ? За энэ дээр явуул. Тэгээд одоо за одоо харагдчихэв. За ажил дүүрэн оролцоо. За яг энэ сэдвийг, яг энэ хэсгийг бол би бас ярихыг хүссэн юм аа. За, дэд боловсролын чанарын баталгаажуулалтын тогтолцооны үндсэн чиглэлийн нэг нь энэ ажил төрийн оролцоо гэж үздэг. Ялангуяа манай шинжилгээ технологийн их сургууль бол ажил төртэй маш одоо ойрхон бидний одоо төгсөн гаргасан боловсон хүчнүүд яг энэ салбарт очиж ажилладаг. Ийм учраас бидний энэ оролцооны асуудал бол биднэрт хамгийн чухал асуудлуудын нэг байдаг. За, ингээд нэгдүгüүрт нь нэг дөрвөн хэсэг тувааж авч үзэх юм бол үйлдвэрийн газруудтай холбоо тогтоох хөгжүүлэлтийн түншлэлийг хөгжүүлэх юм шаардлага бид нар цаашгүй гарддаг. Энэнгүүгээр бол бидний ажил тийм одоо итгэвчтэй, үр дүнтэй ийм одоо төсөөлөх юм боломжгүй юм аа гэж үзэж байна. Аа, ягаад өрчлөгч юу? Бас харагдхаа ажиллаа гэсэн. За. За, би өөр энэ дээр гарах явчихлаа. За, тэгээд оюутнуудыг үйлдвэрлэлээр сургалтанд одоо хамрах юм боломж нөхцөлийг бодлоо бид нар байнга одоо эрэлх хийлж идэг. Энэ нь бол одоо хамгийн чухал асуудлуудын нэг байдаг. За, үүнээс цааш юм үйлдвэрийн газруудтай хамтран ажилтнуудынхаа мэдлэг ур чадварыг сайжруулах, хөгжүүлэх чиглэл. За, үйлдвэрийн газруудад эхлээд одоо юу гэх юм үйлдвэрт ажил инженер техник тэгээд насан туршийн боловсрол буюу байнгын одоо ингээд нөгөө давтан сургалт мэрэгжил дэвшүүлэх чиглэлд хамруулахаас гадна өөрсдийнхөө багш нарыг бас энэ үйлдвэрийн газруудад одоо тэм чийдвэрлэх асуудал дээр ажиллаулах энэ тал дээр бас хамтарч ажиллах бидний туршлууд байна. За, мөн багш ажилтнууд оюутнуудад инновац центр брэйнер соёл хөгжүүлэх одоо энэ чиг хандлага хаашаа явж байгаа үйлдвэрийн газруудад ямар зүйлийг чухлаар тавигдаж байгаа гэдэгтэй холбоотойгоор энэ одоо үйл ажиллагаануудыг бид нэр төлхөө явуулдгаа гэсэн. За, дараачиг нь ажил дүүрэн хэрэгцээ. За, энэ орчин үеийн хөгжлөгөө чиг хандлагад нийцүүлэн хөгжөхөд ур чадвартай хүний нөөц хэрэгтэй. Одоо бид бэлэхэн үйлдвэрлэж байхад бол үйлдвэрлэлийн үйл ажиллагаа, үйлчлэл бол маш хурдтай явагдаж байна. Тэгээ үйлдвэрийн хөгжил одоо юун дээр одоо тулгуурлаж ийн гэвэл бүтээмжийг сайжруулах, бүтээгдэхүүний чанарыг дэвшүүлэх гэх мэт. За, үүнд бол ур чадвартай мэрэгжилтэн зайлшгүй хэрэгтэй. За, бүтээмжээ дэвшүүлж ур чадвартай мэрэгжилтэн байлгахын тулд бид байнгын инновац одоо инновацыг нэвтрүүлж үйлдвэрлэлийн үр ашгийг дэвшүүлэх шин бүтээгдэхүүн, шин зүйлүүдэд бид ингэж одоо түгээн дэлгэрүүлж их хэвээр. За, ингээд дөрөвт асуудал нь бол одоо интернационалчлал энэ олон хүртээмжтэй олон одоо ийм түгээн дэлгэрүүлсэн ийм үйл ажиллагаанууд зөвхөн явж их учиртай гэж боддог. За, ур чадвартай мэрэгжилтэн бэлтгэхийн тулд ихтэй зургуулаас бол одоо гол хийх ажил нь юу гэвэл сургалтын хөтөлбөр байна. За, мөн сурган цаахаар буюу одоо багшлах ур чадвар энэ инженерийн боловсролыг яаж олох вэ гэдэг чиглэлд заахаргууд бас өөр үүдгээ гэсэн. Одоо жишээлбэл өмнө нь бас бид нар
гэсэн CDIO гэдэг нөгөө сургалтын үйл ажиллагаанд энэ хамтлагыг төлөвшүүлэх зэрэг. За үүний одоо инженерийн сургалтанд маш одоо чухал шаардлагатай нэг зүйл бол энэ ажил төрлийн хүнчлэлээ гэж бид нар хэллээ тийм ээ. Тэгэхээр энэ чиглэлд бид нар ур чадвартай мэрэгчтэн бэлэх ингэж хамтарч ажилладаг гэсэн. За эднийгээ дэлгэрүүлээ цааш наваад үзэх юм бол сургалтын хөтөлбөр. За сургалтын хөтөлбөр бид нар нэг ингээд тогтсон уламжилж ирсэн хөтөлбөрүүдэд яаж энэ техник технологийн хөгжилтөд уялдуулж юм хурдцтайгаар өөрчлөх вэ гэдэг дээр шидтэд бол уулын хөтөлбөрөөр танилцуулдаг. За тэгээд бид нар тэгээд зөвшөлдсдөг одоо ийм юм хөтөлбөрөөр ийм юм програмаар тэдэн цагийн одоо агуулгатай ийм хичээлүүдийг бид нар зааж байна. Эндээс хүн ийм ур чадвартай болно. Энэ бол үйлдвэрлэлийн үйл ажиллагааг зохицуулахад одоо энэ хэсэгт нь хэрэгтэй юм ачаад юм уу? Ийм байдлаар одоо ажил олгогчтойгоо сургалтын хөтөлбөрөөр танилцуулаад одоо үйлдвэр ажиллагааны газрууд мөн энэ мэрэгжлийн холбоодууд гэж гол байгууллагууд байдаг. Энэ холбоодуудтай ингэж нэгт уялцаж ажиллаж сургалтын хөтөлбөрөө бол сайжруулалтыг ингэж байнга хийж байгаа. За хоёрдугаарт нь мэрэгжлийн шаардлагатай ур чадвар эзэмшүүлэх. За ингээд тухайн ажлын байран дээр ямар ур чадвартай хүн хэрэгцээтэй болсон юм бэ гэдгт нь тулгуурлаад мэдээж хэрэг үйлдвэр ажиллагааны газар яг ийм ажлын местэнд ийм ийм ур чадвартай хүн бид нар шаардлагатай байна гэсэн зоргоор нь бид нар сургалтын хөтөлбөрийг бас өөрчилж чадахгүй шүү дээ. Тийм учраас энэ ур чадварыг эзэмшүүлэхийн тулд ажлын байрны чиг үүрэг, тэн дээр ямар үр гүйцэтгэлийн, ямар одоо үр дүн эндээс харагдах ёстой юм, шинэ хэрэгцээ шаардлагууд нь юу байна гэдэг дээр бас энэ сургалтын хөтөлбөрийг уян хатан болгож ажилтгаа гэсэн. За хичээлийн хөтөлбөр шинжилэл. За энэ дээр агуулга шинжилэх үү? За эсвэл онлайн мэдлэгийг илүү төлхөө оруулах уу? Энэ агуулга эсвэл дадлагыг төлхөө оруулах уу гэдгийг энэ ажил олгогч одоо ажлын талбар дээр шаардлагатай мэрэгчлүүдтэй холбож гаргаж байна гэсэн. Дараагийн дугаарт нь сургам цаах аргын чиглэл. За мэдээж хэрэг ийм одоо ур чадвартай хэрэгцээ хангалттай бэлтгэхийн тулд бид нар энэ заах багшлах боловсон хүчтэй сайн бэлтгэх ёстой. Тэгээд манай сургуулийн нэг онцлог бол одоо юм гэдэг нь боловсролын сургамны чиглэлийн мэрэгчлэг уу байдгүй. Голчлон инженерүүд эргээд одоо багшлах юм одоо чигтэй манай сургууль болч тэгж явдаг. Тэгээд заах арга зүүн бол судалгааны сэтлээ олгох, дэмжих, сэтгэх, ур чадварыг хөгжүүлэх чиглэлд одоо энэ заа харга зүгээр чиглүүлж одоо үр дүртэй нь хослуулах юм уу? За тухайн сэдвийг үлдсэний дараа нэг сэдв болгоны дараа үр дүрлэлээр аюулчид бич байдлаар нь үзүүлэх юм уу? Туршилт хийх замаар явуулдаг гэсэн. За заа харга хоёрдугаар нь хичээл зах зарчмууд. Шинжлэх ухааны судалгааны чиглэлээр асуудалд одоо суурилын судлаж асуултаа өргнүүлж энийг шийдвэрлэхэд одоо ямар арга зам байж болох вэ? Онлайн хувьд ямар байд, практик дээр ямар байдгүй гэх мэтэр сүүлийн үеийн чиг хандлагууд ямар байна гэдэг дээр энэ асуултуудаа өргнүүлж хүүхдүүдийн өөрсдийн одоо оюутнуудын өөрсдийн өдөөж ийм маягаар хичээл одоо заах арга сайжруулж явж байна. За 3 дугаарт нь энэ багшийн өөрийнх нь заах арга зүгээс гадна мэдлэг ур чадвар маш шаардлагатай байдаг. Тэгээ энэ заах арга зүй ур чадвар, өдөөх чадвар, салбарын онцлог тохирсон энэ арга зүг. Жишээлбэл хүнсний үйлдвэрт одоо ямар зүйлийг анхаарч ажилладаг ёстой вэ? Хийж байгаа бол гарддаг алдаанууд юу гэх мэтээр одоо үйлдвэрлэлтэй нь холбож энэ инженерийн сургалтуудыг зохион байгуулдаг. За салбарын онцлог тохирсон арга зүй гэвэл үйлдвэрлэлийн одоо технологи нь ямар юм? За энэ тохирсон ямар дизайнаар бид нар энэ үйл ажиллагааг явуулах вэ гэдэг дээр ингэж гол чиглэлээ болгож ажиллаж байгаа. За тэгээ үйлдвэрлэлийн технологийн мэрэгчлэлтнүүд болчлон бэлтгэдэг учраас бид нарт хамгийн гол зүйл бол ортоор байдаг. За тэгээ шинжлэх ухааны туршилт судалгаа явуулахын тулд тэр орчин нөхцөл бид нарт бүрдсэн байх ёстой. Энэ одоо судалгааг явуулах тэр одоо мэрэгчлийн боловсон хүчнээс гадна техник, за ургуулж бодисуудаас ихсүүлэл, за наазахын хүнсний түүхийд, за хөнгөн үйлдвэрлэл гэх юм бол одоо даавуу материал гэх мэтэр одоо энэ бүх нөхцөл бололцоогд бүрдэх энэ орчныг бүрдүүлдэг. За онлайн туршилтаар батлах туршилтын материал, тоног төхөөрөмж, аюулгүй ажиллагаа, судалгааны ёс зүй, эрсдлийн үнэлгээ гэх мэтэр. Тэгэхээр энэ тухайн одоо дандаа инженерийн чиглэл, үйлдвэрлэлийн чиглэлийн
туршилт лабораторийн зүйлүүд гэдэг учраас биднэрт бас хамгийн анхаарах зүйл бол энэ тоног төхөөрөмжүүд байдаг. За энэ тоног төхөөрөмжүүд орчин үеийн чиг шаардлагыг хангаж байна уу? За бид нар энэ байгаль экологт ээлтэй гэдэг нөхцөлийг харахын тулд яах ёстой? За хамгийн гол нь тоног төхөөрөмжүүд дээр ажиллаж байгаа энэ нөхцөл бол аюулгүй ажиллагаа хамгийн чухал байдаг. Тэр хүн одоо аюулгүй энэ үйл ажиллагаагаа гүйцэтгэж юунд анхаарах ёстой? Хөдлөх энд данд буюу янз бүрийн одоо өндөр хүчлийн орчин дэнд ажилладаг учраас энэ бүхнийг бас анхаарч ажиллах энэ технологиудыг мөрддөгөө гэсэн. За энэний дизайныг яаж бид нар бий болгох вэ гэхээр лабораторийн орчин ямар байх вэ? За нэг лабораторид орж байгаа одоо оролцогчдын тоо хэд болох вэ? За 25 оюутнаар тооцож хийлээ гэх юм бол нэг туршилтын хэдэн оюутны дунд хийх вэ? Хүн бүр дээр хийх үү? Хоёр хүний дунд хийх үү гэдэг юм. Энэ орчин нөхцөлийг бид нар бол заавал бүрдүүлдэг. Тэгээд лабораторийн заавар туршилт, үр дүн, дүн шинжилгээ гаргадаг, хамтран ажиллах, зөвлөлт чийж одоо энэ бидний гарсан онлын хувьд энэ одоо байх ёстой зүйл маань одоо туршилтаар гарснараа энийг яаж баталгаажуулах вэ гэдгээ тэргээ үзүүлдэг учраас энэ дизайн бидэнд бол маш чухал зүйл байдаг. За үүний тулд бол дандаа юм жижигчлсэн, загварчлсан ийм одоо модель зүйлтэй хийдэг. Тэгээ энийхээ үр дүн, за тэгээд энэ дээрээ загвар дээрээ шинжилгээ хийж одоо бодтой онлын мэдлэгтэй одоо юу яаж чадчих вэ, уйлдаж чадчих вэ гэдгийг гаргахаа гэсэн. За жүлтүрийн түншлэл гэдэг бид нар энэ үйл төр ажхуйн газартай хамтарч ажилласан учраас хөнгөн үйл төр, хүнсний үйл төр дизайны гэдэг бид нар манайх ингээд 22 мэрэгчлэр одоо мэрэгчлэн бэлтгэж оруулдаг 100 гаруй за нэг 130-аар үйл төр ажхуйн газартай хамтарч ажиллаа гэсэн. Энэ олон оюутны дадлагыг хийлгэх, янз бүрийн судалгааны ажил хийлгэх, за ур чадвар эзэмшүүлэх зэрэгтэй ингээд ажиллаа. За тэгээд үүнийг бас бид нар илүү үр дүнтэй явуулахын тулд энэ сургалтын чанарын менежмент, чанарын тогтолцоог нэвтрүүлэхийн тулд бидний бас нэг явуулж байгаа том ажил бол энэ үйлдвэрлэлийн технологийн бизнесийн зөвлөл гэдгийг байгуулахар бид нар ажиллаж байгаа. За энэ нь бол үйлдвэр ажхуйн газруудтай уулзаад, за ер нь хамттай хөгжиж, хамттай бүтээх гэсэн энэ зөвлөлүүдийг сургууль болгоны дэргэд, ихтэй сургуулийн дэргэд эрдмийн зөвлөл гэж байдаг. Эрдмийн зөвлөлийнхаа дэргэд энэ бизнесийн зөвлөлийг ажиллуулж байна гэсэн. За тэгээд энэ нь ямар утгатай зөвлөл байдаг вэ гэхээр, за эрдэм шинжилгээ судалгааны ажил ихээсээ илүүтэй ер нь ажил олгогчдын эрэлтэд тулгуурсан мэрэгчлэлтэн бэлтгэх сургалтын үйлчилгээ үзүүлэхийн тулд тэдний ямар асуудлууд тулгамдж байгаа юм бэ? Тэрнийг шийдвэрлэх ямар чадвартай хүн хэрэгтэй юм бэ гэдэг дээр бас тэднэрээс туршлага авдаг. За мөн энийг дээр тодорхой хэмжээнд тохиолдож байгаа энэ зүйлүүдийг шинжлэх ухааны үндэслэлтэй шийдвэрлэхэд бид нар одоо ямар арга зүйтэй, ямар одоо хурд хүчээр ажиллах вэ гэдгийг бол энэ дээр бас нэлээд гаргадгаа гэсэн. За тэгээд энэ үйл ажиллагааны үүдээ дээд боловсролын салбарт одоо бас нэг дутагдж байгаа зүйл бид нар яагаад энэ зөвлөлийг заавал байгуулах болов уу гэхэлээ. Одоо бид нар ч гэсэн энэ амьдрал дээр хардаг үйл төр ажхуйн газрууд, ялангуяа энэ бизнесийн байгууллагууд бол маш хурдтай ажилладаг. Нэг асуудал одоо босгож ирлээ, тэрийг шийдвэрлэе гэх юм бол одоо менежмент арга зүйн хувьд бол энэ боловсролын байгууллага бидний хийж байгаа үйл ажиллагаанаас илүү хурдтай ажилладаг. Тийм учраас энэ дээд боловсролын байгууллага бизнесийн хурд ажлын арга барил менежментийг бид нар бас нэвтрүүлэхэд залжгүй шаардлагатай байна гэж бид нар үзсэн байгаа. За дараагийн дугаарт нь бол инженер технологийн ажилтнуудыг одоо давтан сургах, насан туршийн боловсролын тогтолцоог үрдүүлэх, шин техник технологи нэвтэрч байгаа энэ үед бол тэр үйлдвэрийн одоо инженер техникийн ажилтнууд энэ заавар суралцах шиг юм шаардлагууд гардаг. Тийм учраас энэ олон улсын байгууллагууд болон бид энэ одоо байгууллагуудтай холбоо тогтоосон үндсээр энэ дандаа шинэлэх сургалтуудыг бид нар зохион байгуулж чадчихна гэсэн. За дараа нь үйлдвэрт багш нарыг дадлагжуулах ур чадварыг нэмэгдүүлэх систем тогтолцоо бий болгох. За энэ бол бид нар бас нэг эхлэлийн төлөө явуулж байгаа. За энийг юу энэ дээр харагдаж байна уу гэхээр багш нарыг дандаа одоо инженерүүд багш болсон байдаг учраас бид нар бас энэ хөгжлөөсөө хоторохгүй тулд үйлдвэр дээр дадлагжуулах. За нэг бид боловсролын үйл ажиллагаа бол жилд 10 сарын хугацаатай явагдаж нэг амрын удирдал нь бол нэг 5 сараар явагдаж учраас үйлдвэрээр багш нарыг нэг 5 сарын хугацаатлаа ажиллуулах, за тэн дээр одоо шинээр хийж болох одоо шин санаа, шин технологи юу байна, шинээр өөрчилж болох юм одоо өөрчлөлтөө инновацийн зүйлүүд юу байна гэдэг дээр хамтарч үйлдвэрлэхэнтэй ажиллаад өөрсдөө бас тэр үйлдвэрлэлээс суралцах юм уу ажиллагааг бол хангах юм
холбоотойгоор ийм зүйлүүдийг хийж байгаа. За мөн боловсролын салбарт тулгарч байгаа ийм асуудлуудыг үйлдвэрлэгчтэй хамтарч шийдвэрлэхийн тулд бид нар бас энэ хамтаа хөгжиж хамтаа бүтээсэн бизнесийн зөвлөл ажилтар. За үйлдвэрлэл маш хурдцтай хөгждөг учраас тэр үйлдвэрлэлийн орчныг бид нар боловсролын салбарт буюу лабораторийн орчинд бүрдүүлэхэд бас их төвөгтэй байдаг. Хөрөнгө мөнгө маш ихээр шаардлагатай учраас энэ чиглэлд бид нар бол энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд яг үглээ тухайн одоо хөгжил бэхжил инновац их бүтээж байгаа үйлдвэрүүд дээр лабораториуд байгуулах, тэн дээрээ одоо оюутнуудаа дадлагжуулах, ур чадвар эзэмшүүлэх, суралцуулах энэ ажлуудыг энэ хийж эхэлж байгаа гэсэн. За үйлдвэрлэлт хүний нөөцийг төлөвлөж зөвхөн харж байгаа бүрдүүлэхэд хамаарчлаа. За энэ бол бид нар үйлдвэрлэгч талд сургуулийн талд хоёуланд маш чухал ажил байдаг. За жишээлбэл одоо сүүлийн үед одоо сүүлийн нэг 10-15 жилийн харьцааг ингээ хараад үзэхэд ялангуяа инженерийн чиглэлд хүн их юм одоо хүсэл эрмэлз нэлээ буурч байгаа. А гэсэн хэдий боловч үйлдвэрлэлийн салбар бол хүний хэрэгцээ бол өдөр ирэх тусмал нэмэгддэг. Тэгэхээр энэ хүний нөөцийг яаж төлөвлөх вэ? За аль үйлдвэрт хичнээн хүн хэрэгтэй байна? Ямар ур чадвартай, ямар одоо зэрэглэлийн одоо чадвартай хүн хичнээн хэрэгтэй байна гэдэгтэй энэ үйлдвэрлэл аж ахуйн мэрэгчлийн холбоотой хамтарч энэ төлөвлөлт судалгаануудыг хийж явуулж байгаа гэсэн үг. Тэгэхээр манайхаас төгсөн гарч байгаа мэрэгчлэлтнүүд бол ажлын байрны ямар нэгэн асуудалгүй одоо ажлын байрны бэлэн тийм ээ. Өөрийн одоо шаардлагыг хангах хэмжээнд ажиллах ийм ур чадвартай хүмүүсийг бэлтгэх чиглэл байна гэсэн. За сургалтын хөтөлбөрийг ажил олгогчдын хэрэгцээнд тулгуурлан өөрчлөлтийн сайжруулалт хийж байна гэж байна. Тэгэхээр дээд боловсролын байгууллага ер нь Монгол улсад энэ төрлийн өмчийн их сургуулиуд олчлон нэг 4.5 жилийн сургалтууд байдаг. Тэгэхээр бид нар үйлдвэрлэгчдээс ирж байгаа саналлыг үндэслээд энэ сургалтын хөтөлбөрийг бол ажил олгогчдын хэрэгцээнд гэдэг нь юу гэвэл 10 жил ажилласан, 15 жил ажилласан улсууд тодорхой хэмжээний докторийн, магистрийн зэрэгтэй болох гэсэн саналуудыг бид нар тавьдаг. Тэгээ энийг шийдвэрлэхийн тулд бид нар сургалтын одоо энэ дээд боловсролын хууль өөрчлөгдөж байгаа учраас энэ хуулинд бид нар нэлээд хэдэн санал оруулсан байгаа. Энд нь юу гэж байгаа вэ гэвэл олон хэлбэрийн энэ сургалтын үйл ажиллагаа явуулах энэ боломж нөхцөлийг бүрдүүлээ. Ажлын байрны бүсчилсэн одоо байдлын цагийн гарын гих мэтээр олон хэлбэрийн сургалтуудыг тухайн суралцагчдын хүсэлт нь нийцүүлэн хөгжүүлэх энэ ажиллагааг бас энэ үйлдвэрлэлтэй хамтарч хийж байгаа юм их. За дараа нь нийгэм чиглэсэн үйлчилгээ. За манай юм олон одоо мэрэгжлийн яг тийм хоёр хүрээлэн манай сургууль шүтээсийн хэмжээнд ажилладаг энэ мэрэгжлийн чигийн хүрээлэнгүүдтэй судалгаа шинжилгээний ажлуудыг төлөвлөж хийдэг дээдлийн хоёр хүрээлэн. За дараа нь энэ хэд хэдэн төвүүд манайд дээр ялангуяа судалгааны төвүүд. За энэ төвүүд бол дандаа энэ нийгэм чиглэлсэн одоо нийгмээс биднэрт одоо хамтран ажиллахыг энэ тал дээр судалгаа хийхийг эсвэл үйлдвэрлэлд нэвтрүүлэхийг одоо санал болгосон энэ ажлууд маш ихээр байдаг л да. Чийлэл хувцсуудын хүнсдлийн хүнсний судалгаа инновацийн нээлттэй өгөхөд л одоо хүнсний чиглэлийн бүх үйлдвэрүүдийн одоо шинээр гаргаж байгаа бүтээгдэхүүний стандарт зохион байгуулах, за түүхий эд бүтээгдэхүүний одоо янз бүрийн одоо лабораторийн буюу өндөр хэмжлийн нарийн хэмжлийн багажн дээр судалгаа шинжилгээ хийх энэ ажлуудыг бол хамтарч хийдэг. Улсын төсөвт захиалгах ажлуудыг ч гэсэн За хувц судлалын төв гэхлээр одоо брэнд хөгжүүлэлт ялангуяа шүтээсийн хэмжээнд оюутнууд ийм үйлчлэгээ үзүүлэхээс гадна нийгэм чиглэлсэн за цэргийн хувцс гэдэг юм уу за нисгэхний хувцс гэдэг юм уу эсвэл уул уурхайн хувцсыг одоо ажлын хувцс зэргийг бол нөгөө юутай судалгаа шинжилгээ үү те тухайн орчин нөхцөл хүмүүсийн одоо үйл хөдлөл хөдөлгөөний онцлог за өндөрт ажилтгч гэдэг юм уу эсвэл газрын дор ажилтгч гэдэг юм уу ийм чиглэлт нь тухайн одоо мэрэгжлийн онцлогт нь тохирсон ийм хувцсны судалгаануудыг хийж одоо тийм чиглэлийн үйлчилгээ загварын зохион бүтээх стандартыг батлуулах гэдэг юм хийдэг. За шин төжилийн судлалын төв ер нь бол энэ улсын хэмжээнд байгаа энэ хоол шин төжилийн холбогдлолтой ялангуяа одоо сүүлийн үед ихээр ярьж байгаа энэ зөв хооллолт одоо эрүүл амьдралын үндэс болсон энэ сургалтуудыг маш өргөн хүрээнд хийдэг оюутнуудаа их оролцуулдаг. За улсын хэмжээнд бол энэ ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэлийн шилгээнийгээд та бүхэн сонсож мэдж байгаа. Энэ ажлуудыг бол
дандаа манай энэ судлаачид бол хурдан зохион байгуулж байгаа. Улсын хэмжээнд загвар сургуулиуд их байгуулсан, загвар цэцэрлэг байгуулсан. За тэр байтугай шинжилгээний технологийн их сургуулиудаар ажиллаж байгаа оюутны хоолны газруудыг хүртэл энэ мэрэгжлийн удирдлагаар хангаж одоо энэ оюуны хөтөлбөр эрхлэгчдэд зориулсан хоолны үйлчилгээг үзүүлж байгаа. За дараагийн тэр Симосеки одоо трейн сургалт судалгааны төв байгаа. За энэ бол ноос ноолуур одоо нөхөл сүлжмэл бүтээгдэхүүний чиглэлийн сургалтын төв. Энэ бол үйлдвэрүүдийн захиалгаар янз бүрийн програм боловсруулж өгөх, шин загварын хувцас гаргах, үйлдвэрлэлт нэвтрж байгаа сүлжмэл болоод нөхөл утаснуудын одоо бүхий эдийн утасны шин чанарын судалгаа хийж өгөх зэрэгэд ингээд үйлдвэрлэлт одоо шаардлагатай энэ бүх судалгаануудыг хийж үйлдвэрлэлт төрүүлгээрээ манай бас энэ сургалтын онцлог дагуу шинжин байна. За шүтээсэн инкубацийн төв гэж байдаг. Энэ дээр 5 үндэсний үйлдвэрийн загвар юм жижиг лабораториуд ажилладаг. Энийг оюутнууд одоо суралцахаас гадна бас л үйлдвэрлэл шинээр төрөх гэж байгаа шин технологи бүтээгдэхүүнүүдийн туршилтуудыг бас энийгээр хийдэг гэсэн. За хамгийн сүүлийн нэлээд ур ширний судалгааны төв нь болохоор манай байгууллаг 3 сарын өмнө үзэж гэн. За энэ юу гэхээр бүхэн мэдж байгаа малын гаралтай бүтээгдэхүүн буюу ширний маш их хаягдтал байгаа. Энийг хаягдхгүй одоо бүрэн ашиглах бол энэ арьсны шин чанар ялангуяа арьсаар хийж байгаа бүтээгдэхүүнүүдэд судалгаа явуулах энэ чиглэлийн ажлуудыг үйлдвэрүүд бол энэ нөгөө судалгааны нарийн багцнууд чухлах одоо хөрөнгө мөнгөний хувьд бас тоцоог байдаг. Тийм учраас энийгээр эдгэж ин төвүүдээр яг нийгэм чиглэлсэн үйл ажиллагаануудыг ихээхэн зохион байгуулж байна гэсэн. За товчлондоо ярихад юм байна. Асуулт хариулъя. За баярлалаа. Манай сургалтын нэг онцлог бол ер нь бол хөнгөн хүнснээ төрөөм би нэг мэрэгчлийн 22 чиглэлээр харуулсан. Тэгээд энэ олон чиглэлийг харахад бол бидний хийж байгаа судалгааны ажил энэ ур чадвар олох гэж байгаа энэ ажил бүхэн маань дандаа үйлдвэрлэлд нэвтрдэг, үйлдвэрт одоо шинэ бүтээгдэхүүн инновац болж очихдгоор их давуу талтай бас бидний нэг мэрэгчлийн онцлог юм аа л гэж хэлхийг хүсэж байна. За баярлалаа төйдцэн өгчтэн. Яг сургалтын үйл ажиллагаа үйлдвэртэйгээ ингээд хавсран зохион байгуулах тийм ээ тэрнтэй холбоотой үйл ажиллагааг яг бодит орчинд яаж хэрэгжүүлж байгаа талаараа туршлагаа танилцуулсан туйцц зөвхөн барьлаа. За ингээд манай өнөөдрийн сургалтын үйл ажиллагаанд одоо идэвхтэй амралтаа оролцож байгаа нийт багш нартай баярлалаа. За үргэлжлүүлээд нэг 10 минут сунгуултаад мань их дургуутчихгүй хаа гэж бодож байна тийм ээ. За ингээд түн бол тгшээ. Та үргэлжлүүлээд товч тоо. Аа тэгээд сургалтын маргааш багаар ажиллах даалгаврын тоомыг нэлцүүлж өгнө. За баярлалаа. За чанарын дотоод баталгаажуулалтын талаар бид нэр анх танилцуулсан. Тэгээд өнөөдрийн хувьд бол бид засаглал, манлайллын талаар, за стратеги төлөвлөлтийн талаар, дараа нь аж үйлдвэрийн оролцооны талаар нэлээд дэлгэрэнгүй ярьлаа. Яг энэ олдчих байгаа хугацаанд маргаашийн хувьд бол бид яг энэ суралцхуйн болон судалгааны төлөвлөлтийн талаар бодит жишээтэй жишээг арга зүйтэй танилцуулж та бүхэнд бүр хилцүүлэг явуулна. За тэгээд энэ сургалт бол маргаашийн сургалт байгаа. Тэгээд өнөөдрийн хувьд бол ерөнхий чанарын дотоод баталгаажуулалтын үндсэн зорилго нь юу байв? За хэдэн бүрэлдэхүүнээр авч үзэхүүгээд эхний одоо хоёр хэсгийг нь бид өнөөдөр ярилцлаа. За тэгээд маргааш бол бүгдээрээ та бүхэн хөтөлбөрийнхөө дагуу 10 цагаас техникийн холболтоо хийгээд өнөөдөр бас асуудалтай байсан хүмүүс бол дахиад нэг Teams-ээр ороод шалгаарай. Яг нь техникийн хувьд бол эхлээд нэг бэлтгэл гэж нэг англи нээж байгаа. Та бүхэн хараарай. Ингээ бичигдсэн зүйл нь бэлтгэлийн өрөөгээд байгаа. За тэгээд тэндээ 12 хүртлээр ер нь техникийн асуудлыг шийдээд 12 цагаас багаар даалгавар хийж эхэлнэ. За тэгээд тэр даалгаврыг одоо миний араас тайлбарлах маргаашийн сургалтыг хөтөлж ер нь үндсэн сургалтыг авч явах нь уран чимээ болж та бүхэнд даалгавраа ерөөхдөө ямар шиг зүйл хийхийг танилцуулна. Тэгээд 12 цагаас та нар даалгавар дээр сууж байгаад 10
14 цагаас бас яг ийм вебинар буюу хилцүүлгийн цаг эхлэнэ. Энэ хилцүүлгийнхаа цаг дээр энэ материалыг бэлдсэн багш нар та бүхэнд өөрийнхөө бэлдсэн материалыг товч танилцуулаад та бүхэн асуулт хариулт харин тэр үед их гарах байх гэж бодож байна. За тэгээд ментиметр гихмшрингийн санал авах зүйлүүд бол маргааш яг хугацаанд ажиллаж явна. Бид одоо хугацаанд шахаж явъя. За тэгээд Урнаа багш сонсож байгаа бол Урнаа багшийг урьж байна. Та тэгээ маргаашийнхаа За одоо тусгай л нэг. За. За баярлалаа. Сайн байна уу? Миний яриа сонсогдож байна уу? Сонсогдож байна. Сонсож байна уу? Юу, Төмөр багш нөгөө файлуудыг шеэрлэх боломжтой вэ? Би гар асаар орж байгаа байхгүй. Аль файлыг үлээ? Аль файл шеэрлэх вэ? Ганд болгосон юм. Гана байна уу? Ганд болгоо. Ханд болохоор байгаа мод нэг файлын маань шеэрлээд өгөөч. За хайж нэгний уран ч юм уу гэж. Аа за. А тийм орон бий эхлээ. За бид нэр маргааш ямар тасгал хийх вэ гэхээр нэгдүгээр тоход та өөрийн заадаг хэлбэрийн одоо хичээлээс өөрийнх нь хичээлээ аль нэг хичээлийг сонгож таваад цугтсан үр дүн дээр нь гүйдэгдлийн шалгуур үзүүлэлтийг ашиглан үнэлгээ хийх гэсэн нэгдүгээр тасгал. За ингээд ийм Excel файл өнөөдөр тарааж өгөх үү тийм эсвэл маргааш өгөх юм уу гэм бол тагшаа хүмүүстээ. За өнөөдөр ер нь танилцуулаад маргааш нөгөө багш нар энэ онлайнаар орж байгаа учраас шууд 12 цагаас даалгавраа хийж эхлэхдээ энэ бүх зүйлтэй орох бах гэж бодож байна. Урд өдөр нь тэгэхээр өнөөдөр бэлдэж ирэх зүйлийг нэлээд өчөө те. За эхний дасгал болохоор энэ хичээл дээр яг гүйцэтгэлийн шалгуур үзүүлэх буюу бас нэг төрлийн оюутны мэдлэг уур чадвар хандлага яг энэ чадамжийн үнэлгээ хийх дасгал байгаа. За тэгээ энэ дээр жишээ болгоод одоо яг манай шүтээсэн технологийн инженер технологийн хөтөлбөртэй хийсэн жишээнүүдийн ганц нэг жишээ болгоод танилц өгсөн байгаа. За тэгээ энэ жишээг харж байгаа өөрсдийнхөө яг хөтөлбөрийн дээр хичээлээс юм гэсэн. Тэгэхээр багш нар маань хэрвээ багаар ажиллаж байгаа бол ярилцж байгаа аль нэг хичээлээ авчирна гэсэн үг. Хичээлийн хаад хөтөлбөрийг ялангуяа тэр хөтөлбөр дотор мэдлэг уур чадвар хандлагын тусгай гэсэн байх сан гэсэн. За хоёрдугаар тасгал нь болохоор ямар тасгал байх юм бэ гэхээр яг энэ дотоод чанарын баталгаажуулалтын процесс яг яаж явах юм бэ? Ялангуяа одоо хөтөлбөрийн багш хамгийн одоо баг нэгж буюу хамгийн чухал хүмүүс гэх юм нэ. Чанарын баталгаажуулалтын үүдэл цуглуулалт яг энэ үйл ажиллагаа бол доор дээш чиглэлтэй ялангуяа үнэлгээ явуулдаг учраас энэ хөтөлбөрийн багш нар маань яг ямар одоо процессын давуу ажиллахтай вэ гэдгийг өөртөө бас бичих юм багаар ажиллах бичих тасгал байгаа. За тэгээ эхний дасгалын хувьд болохоор бид нэр бас ашиглах одоо бүлгийн тагтнаоны үйл үгтэй за үрдэн төрөлсөн боловч төрлийн арга зүй буюу CTI-ийн одоо 3-4-р төвшнийг харьцаагаад ажиллах юм баталгааг зөв хасгаж өгөн таамагтай Монгол хэлдээ ашиглах боломжтой. За түүнийг ашиглаад дасгалаа хийх гэсэн. За ингээд багийн дасгал хийж явах юм. Одоо бол надаас гадна дахиад 2 багш ажиллаж байгаа учраас багуудад ороо тухай бүрдэн зөвлөгөө өгөөд хамтраад хийгээд явна гэсэн. Тэгэхээр сургуулиуд маань багш нар маань хичээлийн хөтөлбөрөө бэлдэж авчрах нэ. За тэгээ хэрэв бас танаа сургууль дээр ямар нэгэн дотоод чанарын баталгаажуулалтын одоо стратеги төлөвлөлт юм уу бодлого бичиг баримт байгаа бол түүнийг бас бэлдэж агараа. Чанарын гарын авлага бас яаж болно тийм ээ. Ийм ашиглах материалуудаа та бүхэн маань бэлдэж агаад тэр материалуудаа өргөн боловсруулах ёстой шүү. Амархан дасгал байгаа шүү. Амархан дэгээс олон шинээр зүйл сурах боломжтой гэдэг. Дараа энэ дасгалыг оруулсан байна.
Баярлалаа. За би бас энэ фиалтамд урнаа өгшийг бас дахиад нэг танилцуулмаар байна. Манай энэ урнаа өгш бол энэ шүтисийн нэг мэдээлэл холбоо технологийн сургуульд ажилладаг гэхээс илүүтэй бас апдейтэд өөрийнхөө одоо заадаг хичээл хөтөлбөрийг батлуулахад одоо магадлангаар ороход бол гол үүрэгтэй оролцсон багш. За тэгэл хувь хүнийхээ хувьд бас энэ олон улсын экспертийн хүсэлтийг илгээгээд энэ олон улсын эксперт болж одоо тодорсон тийм багш маань байна. Тийм болохоор та бүхэн яг энэ удаагийн 3 өдрийн сургалтаар бидний барьж байгаа гол үндсэн зорилго бол олон олон жижиг даалгавар хийлгэнэ гэхээсээ илүүтэй өнөөдөр бол яг энэ өөрсдийнхөө заадаг хичээлийг яг юм одоо чанарын баталгаажуулалтын шаардлагын дагуу хэрхэн бэлтэх вэ гэдэг энэ даалгаврыг хийснээр маргааш бас яг энийг гүйцэж яг онлайнх нь хувьд сургалтанд н ороод тэгээд 3 дахь өдрөө хүртэл эндээс өгсөн даалгавраа бүгдээрээ ярилцаад ер нь бол бид энэ 3 өдөр бол яг энэ хичээлийн багшнараас биднээс илүү хамаардаг хичээл хөтөлбөр төлөвлөлттэй холбоотой ажилд бидний яг үүрэг оройл зорилго юу байдгийм бэ гэдэг илүү тулхурлаж байгаа шүү. Тийм болохоор бид бас энэ олон улсын эксперт урдна өгшийг та бүхэнд өрж одоо эхний даалгаврыг өгч байна. Тэгээ маргааш энэ сургалт бас яг энэ хөтөлбөрийн дагуу явагдана. Тэгээд нөгөөдөр бас жижиг даалгавар өгдөө түүнийг 3 дахь өдрөө бас хилцүүл дуусах байгаа шүү. За хүнийг та бүхэнд бас заолж хүлээх хэрэгтэй баха. За тэгээ маргааш 12 цагаас та бүхэн багаар ажиллах нь 10 цагаас техникийн асуудлыг бүгдийг шалгаж үзээрэй. Тэгээд нөгөө тимээ солино шүү дээ бүгдээрээ уулзалтынхаа тимийг солиод дараа нь үндсэн сургалт руугаа орно. Тэгээд тухайн үед гарах ямар нэгэн тим асуулт байвал маргааш 10 цагаас та бүхэн манай техникийн албатай болон сургалт зохион байгуулж байгаа багийнхантай холбогдоод асуудлаа шийдвэрлэж аваарэ. Ингээд та бүхэнд өнөөдрийн сургалтанд хүчтэй оролцсонд баярлалаа. За багш нараа нэмэт нэг зар хэлэхэд багийн хуваарлтыг за яг энэ нөгөө Teams-ийн энэ анги дотор энэ файл дотор нь хийцэн байна. Энэ дэлгэцэн дээр харагдчихжээ тийм ээ. Баг хуваарлагдсан. За энэ дотор өөрөө аль багийн баг хуваарлагдсан бэ гэдгийг эндээс харах юм байна шүү. За тэгээд 10-аас өмнө 10 цагаас орчоод 12 цагаас өмнө тийм ээ. Баг техникийн асуултын хөвчрийг нь олоод 12 цагаас сая урнаа багш хийсний дагуу тийм ээ. Даалгавраа хийгээд багаараа өөрсдийнхөө авчирж байгаа хөтөлбөрийнхөө юм дээр үр дүн дээр ажиллах юм тийм ээ. За бага өөртөө хайгаад олж болж гинүү таид маань. Энэ team дотор би teams дотор байгаа юм байна. Тэгээд аль багт орсон бэ гэдгийг одоо бүгд дээр ороод харчаарай. Ямар ч байсан харагдчих шиг өнөө орчлоо. За огт болохгүй хүн байл одоо хэлэх юм байна. Excel-ийн нэг л файл харагдчихсэн тийм ээ. Миний дэлгэц харагдчих байгаа баг. За энэ баг хуваарлалт гэд нэг файл байна. За ер нь бол багийн хуваарлтыг гонтлогоор өгшүүгээр сургууль сургуулаар хийсэн гэж байгаа тийм ээ. За ер нь бүртгэлтэй багш нар маань бол техникийн асуудал маш бага үүсэж байгаа юм байна. За зарим нь болохоор бүртгүүлээгүй, зарим нь нөгөө олон сургуультуудад хамрагдсанаас болоод олон хаягтай болоод тэгээд орход өнөөдөр нэлээд асуудалтай бас зарим хүмүүс байсан юм аа. За ингэж анх чиглэлийн багш нар 1-р баг 2-р болохоор Монгол улсын их сургуулийнхэн Мобисийн багшийн сургуулийнхэнтэй. За 3-р багт болохоор Улаанбаатар их сургууль хүний нөөцийн удирдлаг. За та хэд мэд дотор нь ороод харж байгаа юм байна те санхүү эдийн засаг. За 4-р багт болохоор консерватор, соёл урлаг СИТИ. 5-р багт болохоор зөвлөлийн батлан хамгаалалт дотоод хэрэг. 6-р багт шинжилгээ технологийн их сургууль КОСН Эрдэнэт. За Шинэ Монгол байгаа байна. За 7-р багт болохоор Магдлан Итгэмжлэл Боловсролын Ерхий Газар Техник Технологийн Дээд Сургууль, Төмөр Замын Дээд Сургууль юм. Багш нар. За 8-р багт Хөдөө аж ахуйн их сургууль, Хөдөө аж ахуйн их сургуулийн дахан дах салбар. За GMIT-ийн 3 багш харагдчихжээ. 9-р багт болохоор Хүмүүнлэлгийн ухааны их сургууль, Хүмүүнлэлгийн Дээд Сургууль гэдэг архны Отхон Тэнгэр Дорнод их цэцгийн багш нар маань 9-р баг юм байна.
За маргааш тэгээ та хэдий даалгавар хийж их явцад манай уран чимэг багш за мөн яг энэ чанарын чиглэлээр докторийн зэрэг хамгаалсан мэдээлэл холбоот хэмтогийн сургуулийн багш нямсүр багш маань та дороод ингэж чиглүүлэх зааврыг бас нэмээд өгнө. За тэгэхээр өөрийнхөө хөтөлбөрээр ялангуяа магадланд орох гэж байгаа бэлтгэж байгаа эсвэл одоо хөтөлбөрөө сайжруулах чиглэлээр ажиллах гэж байгаа багш нар бол энэ манай шинэ юу багш нараас тийм ээ яг энэ чиглэлээр ажилладаг багш нараас бас нэлээд хэцүүлэг болж мэдээд байгаа. За ингээд өөртөөх нэрийг шүүгээд огт болоогүй аль нэг баг тариалагддаг юм байл буцаад толгойдороо. За бусад багш нарын хувьд өнөөдрийн сургалтанд ингээд төвчээртэй бидэнтэй хамтран ингээд жисэн та бүхэндээ баярлаа. За хэдүүлээ маргааш уулзцгаая. За баярлаа. Багш нартай баярлаа. За баярлаа. Баярлаа баяртай. Хэдүүлээ маргааш уулзцгаая. За баярлаа. Баяртай. Бүх хөгшинчтэй баярлалаа. Баяртай. Аа баярлалаа. Ангид хоовдоггүй, багт хоовдоггүй багш байл үлдээд тасуулж өгөхөд хүлээж байна тий. Сайн байна багшаа. Тодруулах зүйл байна. За. Энэ Шихи хотгийн багш нарын баг гэж гарсан болоо сая. Шихи хотг босруулах сайхан харагдчихлаа. Би сая тав. Өөртөө орохоор болохгүй нь. Ороод харуул тий. Аа. Цөөхөн. Чи утгаас хэдэн багш байгаа юм? 4 5 багш байсан шүү. Аа. Маша. Үндсний хэсэг. 6 багш байгаа юм байна. Биш дэр үзье. За. Иштер шиг утга гэж алга. Доромд их засаг, хүмүүнлэгийн дээд, хүмүүнлэгийн ухааны их сургууль утхын тэнгэр. Тий, сүүлэнд байхгүй эс сүүл рүү гэ, тий. Зөвхөн нэг дээр хямгаах байсан. Хоёр дээр алга. Гурав. Шиг утгаас хэдэн багш байгаа юм? 5 багш байгаа юм байна. 6 багш байгаа юм байна. Босчлын ерөнхий газраас яг нэр нь ирсэн болов уу? Мэдгүй өвл байсан шүү дээ. Тэгээ өглөө бид нас юу юм да таныхаас юм уу аваад сургалтандаа суудсаас. За хандлагаар багш одоо уучрын олоод өгөх аа. За шихи утгийнхан байгаа юм байна те. Энэ жаргалмаа бат шиг наран цэцрэл оюун зээд хуя балжин юм гээд энэ аль сургуулийн багш нар юм бол? Сайн байна уу? Шүтээсийн багш нар руугаа ариун болох шүү. Аа за. Тий. Сайн байна уу? Сайн байна уу? Шихи утгийн хангалттай сургуулиас манай 5 багш тавлаа нөө багт хуваарлагдаг байна. Хангаа шихи утга гин. Шихи утгийн 6 хангаа 5 гин. Хангаа 5 аха. За хараад үгүй. Ховд их сургуулийг хараад өгөөч өгшөө. Хангаа 5. Ховдын сая ямар салбар гэдний газар юм шигдэж үлээ. Төмөр цан. Дорн дэтрий харагдчихсэн байна. Оо, бизам дэтэр. Хасан. Мисси ахын. Дар хангай, Улан Баатар. Говалтаа амгах. Ховд гэж зал. Ховд их сургуул юм уу те? Бидний хүн орж байгаа шүү. Бид бодос. 10-р хүн байгаа хаа. Яг манай тэнхмээс бол нэг 2 огш байгаа. Октоберт танах бас бүртгэлтэй ээ. Ол дээр оруулсан байна. Бүртгэлсэн. Ол дээр оруулсан гэдэг нь үгүй. Ол дээр үлдсэн харагдаж байна. Аа за. За би дахиад орж харагдах. За. За. Хоол дээр надад ийм хоосон файл байгаадах юм. За та хэдийг 11 дугаар баг гэдэнд оруулж байна гээ. Шихи утаг хангай ховд. За. За.
одоохон ороод ирэн таад харчаад болохгүй да тийм ээ одоо удах байх өөр үлдсэн багш нар байна уу за тань аран болгохшоо сайн уу болроо өчигдөр шүтэлтээр очиж ажилласан шүү дээ тэгээд аран болгохш мөн хаан байна гэж хамбат багшцаа өрөөгөр орчлал тэгэл гарсан зургийг харсан батлан явж ин гэж тэгсэн чи аа энүүгэр магдлангийн югаар явж ирчээ явсан шүү дээ харин тийм нөө тана геолог болохоор салбарын хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын бакалаврын хөтөлбөрөө өссөн шүү дээ яг яасан та таатайхаа сургалтаа суух гаш тэгэл ажиллана да сурч одоо хэддэгтэн сууж байгаа энэ өмнөхд байсан өмнө нь өмнөхд байсан тэгэд бүр хамгийн ихнийхд байсан хамгийн ихнийхд байсан тэгээд дан гоор сууж байгаа маа 6 байл тээ аа 6 явсан уу тээ усын хэмжээнд 6 явсан сүтэст дээр 2 гэдэг чинь манайх нийт дээр 8 мөнгөтэй болоод байгаа аа за тэр танаа тэр шинэ лаборатори компьютерийн лаборатори чих гоё юм дэ шүү аа нөгөө багшийн хөгжил зориулсан лабораторо тээ Тэр их гоё лаборатори байлаа. Тэр нөгөө багшид дагаж камерны иргэн харин тийм байлээ. Сонсогч одоо сонсогчдыг дагаж нөгөө камерман харна. Эхлээд яг тэрний урд бичих гэж яах. Мичээд үзэм юм л да. Тэгж байгаа юм даа. Сурах бах л да. Тийх бах тий. Тэр чинь ээ оюутных нь юг салгаж яана, багшаа салгаж яана гэд тэгэд хэлсэн шүү дээ бичлэгтэй тий. Асуулт. Тийм инстогийн шумаар холд ирж байгаа. Харин тийм байсан гоё лаборатори байлаа. За за маргааш үргэлж та баяртай. За маргааш үргэлж баяртай. Аанх бүтэлгүй багш нар авал хэлээрээ. Дотоод дэргийн их сургууль багш. Дотоод дэргийн их сургуулийг сайн уншсан нэг газар харагдсан тий. Оо за. За цаана харагдсан байсан ба. Өөрийн хэрэгцээнд болно. Дотоод хэрэггүй за байна. Өөртөө олцсон бодол болж байна те бологоо бол энэ та тэр юутай байсан шүү дээ батлан хамгаалалтад харагдчихсан 5 дугаар баг юм те за өөр бологоо багш нар байна 11 дугаар багийн сайн нээцээ харагдчихсан тийм ээ тэгэхээр багш нар 11 дугаар багт сайн нэг асуугаад байсан За шихийн утаг ханга ховд их сургуулийн багш нар 11 дугаар багт ингээ орцсон байх шүү те. Нэг асуугаад исэн багш нар маань одоо нэрээ ороод хараагаа те. Ханга ховд худалдаа үйлдвэрлэх их сургууль бас иш орж байгаа юм те. Худалдаа үйлдвэрлэх утаг их сургууль шихийн хутаг сургууль эдийн засгийн үндэсний дээд сургуулиас Савхсрын гэд нэг угчлаа юм дотор орсон байна шүү. За нэрээ харцгаав. За болсон уу? Алуусын Улаанбаатар гэсэн. Тий. Алуусын Улаанбаатар сургууль юм. Аа ганц сургуульшаа. За манайх болцлоо ашаа баярлалаа. За та хэд манд баг олцсон бол болох гээд юм тий. 11 дэхээр баг чернел дээр гарчихгүй бахи. Аа болж гин үхэ би сая юуруу орсон. Яг адилхан хуйлаа хандчих байгаа. Тэгэхээр энэ дээр болж байгаа юм байна. Бид нар авна баг руугаа орсон чинь нэрсүүд нь гарч ирэхгүй байх юм. Аль баг уу? Хэдүгээр баг уу? 3 дээр олон улсын Улаанбаатарын их сургууль гэж би сонсох шиг болсон. Тэгээд нөө баг руугаа ороод 3-оор нээсэн чинь нэрүүд нь нэрс нь гарч ирдэггүй. Аа, тэрийг хаач, тэр цонхоо хаачих. Тэгээд дахиад ор. За, за. Энд дээр зөндөө бол нээгдсэн байна. Минийх дээр бол гарч ирж байна. Тэгэхээр өмнөх цонхнуудаа хаачих. Сайн уу? Шинжилсэн. 3 дугаар баг мөн болов. Орон мон би нэг дэлгэцэн дээр харагдаж байна уу шээ нара би харуулад байна. Ааха. Улаанбаатарын их сургууль. За их царгал ихтэй гэрэл мягмар сүрэн булган наран чимэг гээд энд хараа нийтдээ 5 6 багш багш шүү үн тэ. За баярлал. За 5 багш. За болсон уу багш нараа тэ. Өөр асууж тодруулах юм байна уу? За тэгвэл хаачих уу? Хөдөлөө маргааш уулзъя тий. Өглөө ер нь нэг 10-аас орж ир шалгачаад тэгээд багаар ажиллахаа болохоор 12-аас орж ирээд ажиллаараа багш нараа тийм ээ. За хөдөлөө цагаа төхөрцөн маргааш техникийн асуудал баг гарах их хэцүү юм тийм ээ. Хэлэл тэл та. За маргааш уулзъя. Оо.
нэг багш асуугаад багш хүмүүс сонсогддгүй багш. Дахиад миний шүлжээс нийгэм гэж сургал. Нийгэм сэтгэл гэж сургал. За үзгараа. Мөнх цэцэг багш үү те? Тий. Нийгэм сэтгэл судлалын дээд сургал энэ байна. 3 дугаар баг дээр байна. Баярмаа мөнх цэцэг гэд 2 багшлаа харагдаж байна энд. А за. Баярлаа. 3 дугаар баг. За. За болцсон бол хаах багш нараа. За хэдүүлээ маргааш уулзцгаая. За түр баяртай. За баярлалаа баяртай. За баяртай.